Well, welcome back, everyone, to the final stage, the final day of the survival stage here of the PUBG Mobile Global Championship 2022. I'm your host, Jason Kappen, joined by two analysts who have everything to analyze with all their analyzation that they possibly can. But, gentlemen, Maxman and Sandstorm, I want to go into what Lord was just saying here at that interview before we start off the show, talking about the zone shifting. I'm surprised he didn't mention about the blue zone ticking harder when it comes to Sandhawk, because their favorite shot on Sandhawk was saying, Maruf, have some med kits, go heal out in the blue. I think it was actually a good thing that we didn't ask about that in particular and didn't answer, because I think he would have started crying live on air if that was the case. So I'm happy we didn't bring up the changes to the blue, but no, we'll see how that's going to be impacted. At least it's just one Sanhok. So Hi, орой минь төргий. За, баасан гаргийн орой минь төргий. It's look, How's it's your just high the one Broxton? Sanhok, Hi, but орой минь one more day, төргий. 6 more games. Let's see what's going to happen with this one. I really do hope that they start off a little За, bit өнөөдөр бол day one of the group red stages. Well, it's one more day, 6 more Хэдүүлээ. games, and then another 2 days. Survival stage-ийн сүүлийн өдрийн тоглолтыг хүлээн авч үзэх болно. Make it into the finals yet again. Эртка Про орой So, минь event currently going on if you're оройг watching сайхан the өнгөрүүлж байна уу? Saturday, you get some tokens that you can use to vote for your favorite teams. Баасанжийн ганц зэрэг орой минь төргий орой сайхан өнгөрүүлж байгаа сте. Бэмцэрэн орой минь төргий орой минь. Knocked out, but hey, they have their fans, and we thank you all for still watching. We also thank Sony Xperia, the one. Амра мара хай орой минь төргий Бахтэртний Hello Bro орой минь төргий орой сайхан өнгөрүүлж байна уу? За. Баасан гаргийн орой минь та бүхэндээ бүгдд нь хүргье. Сегиогийн хай орой минь гэсэн байна. Орой минь. За тэгээд манайхан мэдээж орж ирж байгаа хүмүүс байнгын үзэгчд манай топ фэнүүд өөрсдийнхөө нормынхаа шерэдэг хийгээд явж байгаарай. I'm doing an analyzation. I don't know how we saying it even during the interviews. За өнөөдөр үхэх үзэх өдөр штэ гал гаргана гэж найдаж байна IC Sport гэсэн маань бэмцэрэн. So I think this would be a good investment. Well, Max, when you're doing your analysis, Пүүж галаа шеэр нормаг хийчлээ гэсэн маань баярлаа. From a very good hotel, I'm seeing everyone posting about it on Instagram and making me very jealous. yeah, and funny enough, at the Pullman Kuala Lumpur Bankstar. IC яг одоо яах вэ гэсэн байна. За өнөөдрийн тоглолтноос ямар ч байсан 16-д орчих байх. Ер нь 16-д бол easy орчих байх гэсэн бодол байна. Амра мара Монгол байгаа мó гин IC Sport-ын тоглоно. За тэгээд энэс цаашаа last chance-ийн 16 баг дотроос яаж top 5-д орох вэ гэдэг бол үнэхээр бас бод асуудал болчиход байна. За, нийлт хийлтийн тоглолтоо үзье да Яна хахаг гэнэ ганц талаа. Ганбаатрын захиур төмөр орой минь төргий орой сайхан өнгөрүүлж байна уу? За тэгээд хэдүүлээ ямар ч байсан өнөөдөр survival stage-ны сүүлийн өдрийнхөө тоглолтыг хүлээн авч үздэгээрээ үзнэ. 16 багтаж чадахгүй бол мултрын штэ өөр яадын л гэсэн байна. Амра мара IC хасагдчихаагүй юм уу гэнэ. Өнөөдөр дахиад 6 мафийнхаа тоглолтыг хийн. Мап болгон дээр 20-оос дээш оноо авах хэрэгтэй л гэсэн мань жагаа сайхны анх хоёр. Пүүж галаа унсан ч болсон ч хамчуу IC гэсэн бол Сегиогийн окей одоо хэдэн өдөр тоглох юм бэ? Өнөөдөр ингээд survival stage-ийн сүүлийн өдрийн тоглолт явагдаж байгаа. Бүх багууд 12 мафийн тоглолтыг би бинтэйгээ тойроод хийсэн гэсэн үг. Ганбаатрын захиур төмөр амжилт хийсэн маань баярлалаа. Өнөөдрийн тоглолт өчигдрийн шиг байвал дахиж дэмжихгүй гэсэн маань Эрдэнэт Баттар амра хөөрхөн мөн зүгсэн байна. Орой өдөр амра. За ингээд survival stage 8-8 буюу групп болгоноос 8-8 баг орж ирсэн. За тэгээд group red-ийн тоглогчдын тулаан өнөөдөр шар групптэй явагдана. За харин green group-ийн тоглогчид тоглолтоо өчтөр хийгээд 12 мафын дуусан гэсэн үг. Мөнх төлөө хаа оройн төргий. When it comes to chicken dinners, is it going to be group red or is it going to be group yellow? За норма хийлээ гэсэн байна. Бэмцэрэн баярлаа. Норма хийж байгаад баярлж I байна. want to say, like, almost just based off names alone, that I want to say Group Yellow in my head is going to be stronger. But honestly, it's been really tough to be confident in saying that. That's the thing that feels really weird, because if you're looking at these teams on average, if you just like compare all these teams, I would say that Group Yellow seemed like the stronger team, but we saw what happened during the group stage. They were not really as impressive as we saw for some of these teams, last year or potentially 2 years ago in PMGC for the players that came back. And they played against the same group. They both played against Group Green, so it's like a very good comparison to make. And overall, I have to say, Group Red has been looking a lot more impressive for some of our top teams, such as LGD, your BTRs, Titan. I want to see still a little bit of a comeback from Nigma Galaxy, but Group Yellow need to step up and... За жол сайхан бих бод орой минь Бро гэсэн маань орой минь төргий. But where is that hype see right now that
За 170 elimination IC Sport шар группийн Obviously going from playing in a group stage. шар болон улаан группийн top 4 eliminations багууд юм байна. Reject, LGD, Face. Ором Минзушка Нормок IC Sport урагшаа гэсэн мэт чөө баярлаа. Хэдэл өнөөдөр 50 үзнэ гэсэн юм бэмцэн цаг баяр IC Sport on fire гэж комент үлдээсэн. За тэгээд Dota, Lilgan, PUBG IC шал арчиж байна да. За яах вэ гинэ. Very strong in their first day when it comes to the survival stage. They managed to fix it up towards the second half of the day. So I'm looking at бид гэхдээ гоё л та. Хоёрын оройн дүргийн орой сайхан гурвалж гинөө. Because so far орж ирсэн хүмүүс нормогоо шерэдэг хийгээд дараад ирээрээ орж иж байгаа итгэлтэй байна. Чадах чинь нэгээрээ лайв стрим шеэрлээрээ. За амнигтэй монголчууд өгсөн зэгсэн ч одоо яаж дуусан байдал байсан. Ямар ч бас өнөөдрийнхээ 6 мафиг хамтдаа үзээд дуусгах гэдэг итгэлтэй байна. Өчигдөр IC сүүлийн маф яасан байл гэж яагаад ч биштэй бро. Гом төрж байгаа оройн дүргийн орой сайхан урлж гинөө. YouTube-ийн цаадын гадаад каструудын чанга энтер байвал надад хэлээрээ. YouTube хэр дуутай байгаа л хань харчи да. Instant regroup in a central position. Defend a really good breach initially from also Inco, which that was not an easy one to defend. I think that нийлээ өндөр байгаа юм шүү. That start of the day was going to put them in a really good high morale state and they were going to just continue to be consistent throughout the rest of the day. Дорж баяр манай IC өнөөдөр ураад өгөө л гэсэн байна. Баасан жонгаан зэрэг айтаахан 6 мапа үзчихвэл болох гээд байна л даа л гэж байна. Can be the reason you don't make it into the last chance. So Reject have the potential, but we need to see if they can execute on that today. I mean, let's not forget about the fact that Reject was literally 1 point away from getting into the grand don't remind finals. me. They tied for third and they lost it on placements. Like, this is a team that we have very high expectations for, and those expectations haven't really been lived up to, unfortunately, so far within the group stage. So maybe today will be exactly what they need. Again, it's very difficult to play in these rotating lobbies with having, you know, now other 8 teams coming through. Drops locations might change. You might be contested where you previously weren't. And you obviously have to do a lot of different teams that are coming into this lobby. Yeah, exactly. And we've seen a lot of teams struggle What? I when didn't it see that. comes to wait a minute, what? That's what I wanted to do to you, Max. But I got denied. But I didn't have a no one died. I mean, yeah. Okay. Without the cut. Go ahead, Sandstorm. I mean, no, I was just going to say that when we have so many teams of the highest caliber in the world coming to compete in this tournament, there's always going to be teams struggling when it comes to the first, second game of the days. And we saw that happen on both day 1 and day 2 of the Баасан жонгаан зэрэг 2 чигээд хэрэгтэй байна л та гэсэн бол амраамаараа бүх групптэй шеэр хийлээ гэсэн маань баярлаа. Linux after sex өнөөдөр IC тоглох юм уу гээ. IC тоглоно. За энэ бол бид бүгдийн overall rank одоо 12 матчийг тоглолцсон баг тамирчин Skylets Gaming хүртэл энэ хүмүүс тоглолтод оролцоод өөрсдийнхөө авах ёстой оног авсан байгаа гэж тооцох хэрэгтэй. За Skylets-ийн 60 total point-тэй байна. 8 дээр байгаа баг шүү. Тэгэхээр 60 point-ыг хамгийн сүүлийн оноо гэж тооцож тоглолтод оролцсон. Ямар ч байсан 12 мапаа хийцэн баг тамирчид 1-8 дээр ингээд ирэмлэгдэж байгаа баг тамирчид 60 point-тэй 12 матчийг хийцэн байна. 55 points already. I mean, they're looking pretty confident to at least surpass 3, 4, maybe even 5 teams. So they're looking good to qualify here into the. За энэ шараар зургалсан байгаа нь бол last chance-д орох багуудыг ингээд шараар зургалсан байгаа. Энэ 16 багаас дээш орж ижил одоо тэгэхээр яг хөө энэ бол зүгээр 6 мапд хийцэн баг тамирчтай оног яг хөө ингээд ерөөд нь бас адилхан гэж хасаацсан байгаа. Одоогор бол ранкер яг иймэрхүү байдалтай явж ийн л гэдэг бид нар харуулж байна. Тэгэхээр энэ 6 map гэдэг дээр ахаад өнөөдрийн 6 map хийгдчихэж энэ баг тавьчид бүтэн 12 map-ийн тоглолтыг хийгээд за тэгээ overall rank шинжлэхдээ дээшээ орох нь ороод ингээд явнаа. Тэгэхээр бид нар 60 point-ыг дотроо сайн санах хэрэгтэй. Skylets Gaming бол 8 дугаар байран дээр 60 point-тэй явж байгаа гэсэн үг. Болдоо хай оройн дүргийн ширэгэрээ. За энэ топ таг зүйлс хүмүүс ялангуяа ноормгүй үзэхгүй шүү. Топын заяа гомдсон шүү гэсэн байна. Мегмарцын дэлгэр талаа хай бро гэсэн маань хай оройн дүргийн бахай зориом гэсэн маань оройн дүргийн орой сайхан болж гинөө. IT спортын сүүлийн 6 мапыг хэдэлээ хүлээн авч үзэхэд бэлэн болоод байна.
honestly, these two teams playing pretty consistent when it comes to these eliminations, these damage, even average throwables used, but that top 5 rate is what really is killing Besiktas at the moment. But then again, Besiktas, as you mentioned before, Sandstorm didn't really show up until the second half of the day, but we can see at least Erangel is going their way. Yeah, Erangel's going their way, but they did still struggle at the start of day, or rather game 1 for themselves. They lost 2 or 3 members at the very beginning of the game, and they just kept getting picked off. So if they start off the same way here, it could definitely cause them to struggle a little bit. But I think they're going to keep building on that momentum. Titan, I'm still going to be looking towards you guys. When it comes to fighting, these guys are just absolute beasts, and they pick the right time to kind of walk into the zone. We've seen them so many times excel on Miramar, but we're starting with Erangel still. But I'm still excited to watch them. Yeah, I think one thing I've noticed about when we get to like PMGC is that you kind of have to respect every team, and teams generally give respect to every other team. Unless you're Nova, then you just don't care what team you're fighting and you just go eliminate them anyways. But there's like very few teams I feel like in PMGC who just show no respect to teams until they Амрамараа адаадаг IC гэсэн бол жаргал сайхан бих бат IC асуудал алгаа аброо гэсэн байна. Мөнхөртөнд санжаа ах маань баасантхаа бэлдээд явчихгүй харин цаашаа харагдахгүй л байна. Мөнх толгой нэрг ороймон guys гэсэн мань оройм дөргийн мөнх толгой. You're potentially taking a risk of a hot drop happening. I think we saw that happen Sunstorm at some point in Yasnaya Polyana. There was Tem Entertainment. They got in that like whole ordeal in Yasnaya. You're going to potentially also clash in your rotations. Like there's a lot of issues, so your research must be done. And like if you see a team as a potential threat, you must adapt to that. Hopefully, so yeah, I think that that's a good way to put it. Yeah. Thing is, Амра би норм окей бро гэсэн баярлаа. They did hot drop in Yasnaya, and it was something that they were used to. They didn't really fight in their group stage games, but coming into survival, it was definitely a change for. Хамгийн сонирхолтой нь Green Group-ийн бүх баг тамирчид 12 map хийсэн учраас аргачихгүй л дээ 60 point. Жаргал сайхны Батуултай ороймон дүргийн хийцэн хийдгэн гэсэн байна. Ганбаатар залбаасынхан баярлаа. Санжаахтай хамт үзвэл жинхэнэ хил ам хараалж чадахтаа санаа уралдаастаа гоё эдэм да. Хаач ухаа чинь гинэ. Манай модератор харин хаач орж ирээгүй байна. Оройн минь бро эхлэх гэж байна уу гэсэн маань Эрдэнэтийг мэдээж эхлэх гэж байна. Тон утгагүй хэдэл өнөөдрийн хамгийн ихний Erangel Mafia-ха тоглолтыг хүлээн авч үзнэ. Амра брого харчих юмсан гинэ намаагүй. The thing is their highs are really high and their lows are really low. Like Чирүүлэн шилханаас камера өгөхгүй байгаа даа л та. That was fantastic. If we can see more of that, pretty sure they can assure spot at least in the last chance. I think this is IC chicken гэсэн байна. Лавдарчлаа гэж орой минь хөөрхнө гэсэн баярлалаа орой минь төргий. Орой сайхан өнгөрүүлж байгаа гэдэг итгэлтэй байна. IC chicken гэсэн байна. Somewhat similar for Reject. Their highs are highs, their lows are lows, but I think that Reject is looking the strongest Japan has ever looked before in a PMGC, and I would love to see them go to like a grand finals. That would be super high. За, Reject бол Японы шилдэг бага PMGC Reject-ийг харна гэдэгтэй. Болол ер нь итгэл дүүрэн байгаа юм сте. Entertainment, this team hasn't even managed to pass a 6th place or higher or lower finish, depending on your perspective, but they didn't manage to do better than that in 6 games. If they don't Норма хийсэн гэсэн мэн болдоо маш их баярлаа. Норма игээд share хийж байгаа чинь талархаж байна. IC 100 point өнөдөр огны амраа. За тэгээд ямар ч байсан 1 минутын дараа тоглолт маань эхэллээ. За одоо тэгээд юу болт юм бол та ямар ч байсан итгэл хамтдаа үзцгэн дээ. Пүүж hello оройн төргий. За YouTube-ийн комментээс давхар уншаад явж байгаа шүү. IC баг төрүүлэх боломж байгаа юу гинэ. Энэ дээр нэг төрүүлэн энтер гэж би бол ярмааргүй байна. Дорж баяр мөн энд байгаа шүү хаа гэсэн байна. Төрүүлэн гэж ярихаасаа илүү зүгээр 16-аа багтаад харин 16-аас багтчаад одоо нөгөөдө бодлох last chance-ийнхаа тоглолтноос яаж top 5-даа багтах вэ гэдэг бодлого бодох хэрэгтэй. Аналистер IC chicken хийх магадлал байдаггүй нас ийм байгаа ш. Ийм л байгаа штэг наацж байгаа л. Chicken давалгаалах манайхан гэсэн байна. Гантуулга за өнөөдөр IC-г тултан дэмжээд 80 оноо авчих тэгээд чадахгүй бол дахиж үзэхгүй айл гэсэн байна. Гантуулга ус хоёр хулаа сайн найз оройн дүргийн минимум найз чинь PUBG үзээ сууж байгаа юм сте. Ухсан хацгнэ. Эрдэнэтчээ хаа оройн дүргийн за ингэ баг тамирчид room дээр орсон. Group is going to step up and fill the shoes being that powerhouse. Give those stats, John. You jump on the stats because I actually had an interesting point that I wanted to make afterwards, which I felt like you might agree with. I'm not sure, but hit him with the stats.
Эрдэнэч Норма хийсэн гэсэн мань баярлаа. Мөнхөрт нь хай IT амжилт гэсэн мань Жаг хай орой мэдэргээ өрөө сайхан үргэлж байна уу? За ингээд ихний мэф Ирангл мэфийн тоглолт эхэллээ. Let's go IT. 62.7% of the points went to Group Green. So, Group Yellow performed worse against Group Green. Exactly. So what we're looking at here is that Red, technically, maybe we could say maybe 10% better than Group Yellow, but at the same time, it's a case of trying to keep up with some of those teams is very difficult. Инкватор хэрэлцэх GG гэсэн байна. Yazila мэндэ мөн зөвгсөн орой мэдэргээ. Орой минь crash гэсэн байна. Орой мэдэргээ өрөө сайхан үргэлж байна. За тэгээд George Polos Ясна Полианагийн дээгүүр Lipokогийн хойд гэрэг хүртэл онгоцны эслэг үлдэгдэж байна. Step in performance from day 1 till day 2. They figured out how they wanted to play versus lobby, what kind of gameplay style was going on. Ямар ч гэсэн тэгэл үзэндээ одоо үзэхгүй гэж яах вэ? Central focused lobby, and I feel like in PMGC we've now started to develop more of this edge. Ваа, YC Sport-ийн George Paymoнгол оролт төр буултыг хийж явах юм маш сонирхолтой ариуд явчлаа шүү. Starting to get a hang of these new circle settings, how they like to play them out, and when and where they'd like to make those pushes, which is really cool to see. But yeah, Төвшөө YC-г яасан ч дэмжнэ гэсэн маань Батмөхөө хаа орой мэдэргээ. big question on a lot of people's minds is can they Манай YouTube-ийн үзэгчдээс комент бичнэ. Баг талтган гинэ. Ваа, баярлаа. Азуминдаас 10,000 төгрөгийн дөрнөө шилгээсэн байна. Баярлаа, бро. Ажил амьдралд нь амжилт хүсье. За амжилт 16 дал багтмаар байна даа гэсэн байна. IT go go гэсэн маань Аранхунаги. За сколын апартмент дээр for rival-ын тамирчид. IT Sport-ын Баянгол хорол руу буултыг хийсэн. Цаадалч нэг арай өөр юм бодож байгаа гэж найдаж байгаа шүү. За манайх YouTube-ийн цаадлын game sound энэ төр хэр байна хэлээд гэрээ чанга өнөө сул байж жоохон чангалах хэрэгтэй үгүй юу? Нэг баг хэдэн матч оролцох юм бол нэг баг нийтдээ л 12 матчын тоглолт хийх хэрэгтэй буюу одоо бол Green Group-ийн 8 баг 12 матчаа тоглолт хийсэн тэд нар оноогоо аваад болцсон гэсэн үг. Одоо энэ ч шар болон улаан группийн тоглолт явагдаж байгаа. Тэд нар сүүлийнхаа 6 мафи тоглолтыг хийх гэж байна. Хайц арай л улаар байна. Дэшлиа гэсэн байна. Гинтэнд орж очоо зүгээр байна гэсэн байна. Баярлаа. За мэдээлэл өгсөнд баярлалаа. За Severnet DRS Gaming rotation гээд явж байгаа. Game Lord Narvalo Farm ярилцах байшин дээр. Одоо хэцүү баг байна да Bigtron гэдэл гэж байна. За ясна Полианы дээр Бишктас болон Time Entertainment хамтдаа тэрвэлдэж буудаг заашилтай. За мөнхөрт манад модераторыг орлоод нэг жоохон мэдээлэл өгөөд нэг жоохон уриалах юм яваад аим шиг байна. Page дээр like and share guys гэсэн байна. За анхудаа үзэж байгаа хүмүүс байх юм бол cast мөн page дээр like follow даж битэртэй нэг дээрээ live stream үзэж байгаа хүмүүс маань чадаач нэгээ share-лээрээ илүү олоолаа болж IT Sport-ын тамирчдыг дэмжээ манайхаа. За тэгээд live stream тайлбар cast тайлбарлах юм бол намайг дэмжин урамшуулж донны шилгэх боломжтой байдаг байгаа шүү. Team Reject Ruins дээр 17th place DRS, which is great to see, and 16th place onwards, which is GK, Game Lord, BTR, and Reject. BTR, I think a lot of people. Батшиг багийн хай мөн зөвгсөн маань орой минь төргийн Батшиг багийн ориг сайхан өнгөрүүлж гинөө. Айц 2 л чек хийхгүй бол мултрнаа авгасаа л гэсэн байна. Нэг Galaxy Botchingi дээр positionтэй. Bit of a weird thing to say considering the 14th place was 46 points. Still 6 more matches to play to change that. But I do think this is a Гандан буурахгүй дээ. За тэгэхэд үзэндээ ямар ч байсан. Фейс Липоко дээр олоод хийж байгаа тамирчид. And that's what it really is, isn't it? It is a legacy team. They've had a couple of iterations. They've stuck to their core. The Twins obviously being a Bigtron Red Islands Misery Box Sport-ing Brick MVP-г хажуу талд байсан. За ашаа тоглож налгах гэж байгаа бол уугаас дээрсэн чинь тоглож байж идэг шүү. Энэ нөгөө цохиодгүйдэг noise cancel чинь нэрээ бүр cancel болсон юм шиг үлээ шүү дээ. Тэнгүүтээ бууга уршин гаргаад буцааж хураагаад өсрээд бууга гаргаж буцааж хураагаад өсрээд ингээ явахаар noise cancel-тай болсон team trip гарсан юм байлээ. they do change it
more times, I would say, than a lot of other rosters. За Bigetron-ийн Gen Foster багийн толгоч ирээд машинтай баг аваа авчих шиг боллоо. Nima Galaxy Freak, Game Lord Akashi дээр rotation зэрэгцсэн. Freak заатлаас Nima Galaxy-ийн Game Lord Akashi гартлаас хөөчгөн өгсөн ч хөөсөн. Bigetron-ийн бол боксing толгоч ажиллаад зогсож аваад налсан байдгийн. And I think, the Flame also has a really good. За тэгээд live stream ухрааж болоо нөхөж за эсвэл нөгөө дуу дүрсний гоё дүрсний өндөр нэгтгэлтэй үзэх хүсэх юм бол YouTube дээр Caster Man зогсон channel дээр subscribe дараад үзээрэй. За Bigetron-ийн Viva Kid-ийн яг хажуудлын compound дээр 2-2-оор хуваагдц ороод ирсэнтэй. Хоёр тоглогч нь зүүнлээ high ground-оор дэш өгсөд явчихж байгаа юм байна. Бусад хоёр тоглогч нь яг хажуудлын camp дээр Bigetron-ийн тоглогчид хуваагдсан байгаа. Arm's length, which is fair enough to happen, but they have players on both sides now, so a lot of angles are open, and Vivo Kid have to be a little bit wary about. За манай moderator ороод ирсэн байна ямар ч гэсэн. LGD Gaming moving south past Everest right now. За эндээс бол 9-оос 24-т байгаа. За ингээд ерөнхийдөө тооны дараалал баг тамирчтай яг нөгөө одоо Distara бол яг бид нарт хаагдаж байгаа. Дээрэс нь энэ чи LGD Gaming гэдэг бол одоогоор энэ 6 map-ыг тоглолцсон баг тамирчдыг бол 57 point-тойгоор төрүүлээд явж гин гэж ойлгох хэрэгтэй манайхан. Тэгэхээр энэ 57 point-с за бүр сүүлээр нь ботход те 9-оос 16 gig fam-ийн дээшээ орж ич ч юм уу ер нь бол орно гэд ойлгочиход бас буруудахгүй юм байна. Team Reject LGD Gaming хажуудалд ороод ирсэн. За Gatgar орчинд байгаа кампууд дээр инхүү хуваагдаад Team Reject болон LGD ороод ирсэн. Realistically, LGD is the one to beat at the moment. Besiktas did a good job yesterday, though I do think that they were very, very inconsistent, a very volatile team. Some of the games it felt like, they were absolutely on fire. Other games it felt like they were losing members a little bit too early, and that was towards the beginning of the day. Баттэлгэр шагдрах ороймонд баттэлгэр ороймонд шагдрах биш шүү дээ. Бра амдарлаа шүү. And again, it was versus Green too, and Green Time Entertainment not an easy lobby to play against. This is a little bit easy this time around. Бүгдээр орой сайхан өнгөрүүлж байгаа зү. Was the top of the rankings in terms of performance. IC хаашаа бас IC спортын Баян Монгол руу буусан маш сонирхолтой ороод явсан тийшээ. Magical 16th place that GK currently is in, because everyone underneath them, 17th down to 24th, will be not joining us for that last chance and will not have an opportunity to head towards that grand final position. За Bigetron яг уртлаас EG88 USM Icon-оор шахаад low ground-аас өгсөд ирж байгаа юм шиг байна. Viva Kid-д доотлол дээр нь camp эзэлсэн байгаа. Ер нь бол Placement Center Gatka цэнтртэй татах гэдэг юм байна да. Энэ баг тамирчид ерөнхийдөө high ground руу position эзлээд гарчаад байна. LGD Gaming Viva Kid яг хажуудлын camp дээр байгаа. 119 points, which if you double the points from LGD, it doesn't make it up there. Эргээд ирлээ сая чи ярьлаа өнөөдөр нэргэн л гэж байна шүү цаад болчихно гэсэн маань жагаал сайхан бэхот. Тэгвэл одоо л гал гархандэ гэсэн байна. Эрдэнэт Батар хин орсон бэ гэж IC Sport Erotic одоо л хараагүй. За Ziol Alex Gatlas IC нэр байгаа юм болоо да. Нэр давхцаад нэр нь харагдахгүй шүү. За, Placement Center Cat гэл юм байна л да. IC Sport-ийн ордон наашаа rotation хийж орж ирээд Georgia High Ground руу өгсөн гэх юм бол DRS Gaming атлаасаа мөрөгчд юм болоо яад юм бол Georgia High Ground бол одоо л ямар ч баг тамирчид байхгүй маш гоё цэвэр харагдаж байгаа. Time Entertainment магадгүй High Ground руу дээш өгсөж гин удаа гэж харж байна. Titan-ийн хамгийн олоос Milta hot чиглэлээс rotation хийж орж ирнэ. LGD-ийн атлаас за GK ороод ирж байгаа. GK rotation мөргөлдөж магадгүй дээ Satan Hofner LGD CC-гийн хажууд ороод ирсэн. CCC арбит таталж наалах оролдого хийсэн. GK ороод ирээ өгсөн чинь rotation-аас салах гэж байгаа юм байна да. За суглалцсан гайд дээр Nocturne-ыг Vice өгсөн. GK дээрээс нэг татачиг дуусгаж LGD-ийн хүн багтаа ихний First Blood-ыг авчирлаа. Анх хоёр анхаа сайн байна. Анхаа байна. Ойрд харсангүй гинэ. Сайн уу? Ороймдэргий. Сайхан орой өндөргийа. За LGD ямжсэн GK-с нэг татчиг суулаад авсан. За IC Sport-ийн Georgia High Ground-ыг өгсөд ирсэн. DRS-тай мөргөлж хөөж би бодсон. Яг л миний бодсноор болчлаа. DRS rotation яг Georgia High Ground чиглээд уршаа орж ирж исэн юм а. IC Sport-ийн DRS-тэй энэ ч өвлгөн байлж байгаа л дээ. Энэ High Ground-ыг нь IC Sport-ийн гэр орно шүү дээ.
IC Sport DRS Gaming-тэй Georgia Ground-д нэгэнтээ байлдахаар шийдсэн юм байна да. PUBG Sport-ийн уртл Game Lord ороод ирсэн. Өнөөдөр гэхдээ нэг тийм гоё мэдрэмж цаанаасаа төрөөдөх юм. Яа тэгээд юм бала нэг л сайхан мэдээ дуулах юм шиг санагдаад ах юм. Дээд зөх мөх чинь татж матчаа хүн өнтөө байна аа. Бадам ханд батгүй хаа ороймын төргий. Бэлгүн ороймын төрхнөө гэсэн мань ороймын төрг орой сайхан оруулж чинь нөө. За манай мөнх эрдэнэд манай модераторыг орлоо та нарт реплай хийгээд явж байгаа шүү. Норма хийсэн гэсэн мань сайхан нэг сайхан маш баярлаа. DRS Gaming-тэй IT Sport-ийн ч үзүүлэл үзчихэн л дээ. DRS-ийн одоо л монголчуудад гайвалж магадгүй те. Яах вэ зүгээр сөөдөө чи бүсээс гарч ирсэн болохоор бас DRS-ийг дэмжиж байгаа штэ ууг нь. Гэхдээ энд IT Sport байгаа учраас DRS-ийг одоо энэ дэмжиж дэнч гэж хаашиж харсан юм байна. За артлаас нь бишгтаас нь тамирч DRS-ийн артлаас гарч ирж мэрх юм бол DRS-ийг ч сэндвичийн байрлалд оруулж агаад хоёр талаас нь гамбиртэн өстэй. IT-нэр сайн тоглох хаа л гэж юм да. Үнээр хайр ороймын төргий миний краш гой хоолойтой шүү гэсэн маань пүүж байгаа л маш баярлаа. Дээд зөөх тухтаага татаад байна бүрг нь амарч байгаа л толго цаа ашгүй. Норма зарим группт нь блок хийлгэлээ гэн харин тийм манайх норм шир хийж байгаад маш олон группт блок хийлчтэй юм билээ. Тэр утгаар би бүр групп дээр комент чиж болохгүй хугацаа заачаад байх юм. DRS rule зөөжи доотлын үнчин дээр очсон нэг тоглогч нь 3-1 гэсэн байралтай DRS Gaming. IT Sport одоогор бол зооныхаа загт гоё ороод ирсэн. DRS-ийн өөртөө жинхнээсээ зооны захаас Blues-ын шахаад бол тэд нар наашаа орох шаардлагыг нь бол үүссэн DRS Gaming тийм. 16 баг last chance орноо overall ranker. Өчигдрөөс crash-ыг ирэхээ авсан шүү гинэ. За. Nigma Galaxy за Egon9 Blade GK сатан дээр нокдауныг өгсөн юм болоо да. Гаткагийн орчин кампууд дээр маш олон баг тамирчид позишныг эзэлсэн. Nigma Galaxy Radar Team Rejector Rage дээр нокдауныг өгсөн. За Radar from Rage шахаад аваад ирсэн юм байна штэ. За артлаас нь бол Reject-ийн 3 тамирчин орж иг шаардлагатай Nigma Galaxy Radar Rage-ийг ил харагддаг юм бол мэдээж elimination point болгоод авчна. HVP маань тэр чигээрээ татаад байна. Энэ нүүр маань яг тэр чигээрээ татаад байна. Энэ нэг юм болно гинэ. За бүр сүултээ нүүрэн татаж ин зөөх биш. Миний зөөх татахгүй л байна да. Энэ хаус. Ямар ч байсан тэгээд харцгаа хийдэлээ. Тоглолтын 3 дахь мафийн Blues-ын шахаж эхлээд минут 30 секундын хугацааны дараа таталтал дуусна. IT Sport-ын Georgia High Ground-аас нэлээд доошоо low ground руу буугаад ороод ирсэн байна. За тэд яг Dolphin Ground camp-ийг эзэлсэн. Ziolen атлаас LGD Vice DP 4-өөс спрей болсон. Эртний мөнхөөс болон минь доол гэсэн мань оройн төргий. Баасангаргийн ороймэндээ бүгдээр намайг галгас гэсэн өрөөтэй амьдарцгааж байгаа сте гэж. Titan team phase руу шахаж орж ирсэн. Titan punch артлаас Mr. 5 spray өгсөн. За сугалж чадсангүй. Titan-ийн бол хамгийн олоос rotation хийж мэлтэй хотоос орж ирсэн баг зооны уртуур ямар ч хасан их шахаад ороод ирж байгаа. You got to remember there's that prize pool bump that happens $1,000 extra per position you climb, so you definitely Game Lord Titan Punch за Titan-ийн Game Lord-ийн position-ийг эзлээд ороод ирсэн. Шахаад ороод ирсэн. За энийг эзэлж байгаа тэндээ байлчих гэж байгаа юм байлгүй дээ. Titan Game Lord руу инхүү шахаад эхэлсэн. Titan-ийн нэг тоглолт нь орчвол бас цаадал чинь алдаг хүмүүс шүү дээ. Бас гайхалтай тоглолтыг бас хийж чаддаг. Казахстан улсын төлөөлөл гэж байгаа. За P6 Game Lord-ийн тоглогч Ravs дээр нокдаун өгсөн дуусгаад авсан Titan-ийн elimination point орж байна. Seriously aggressive play there from Robs. Get up very close to the DBS but isn't able to take that moment. За Game Lord-ийн нэг тоглогч Titan-д алдсан 3-3 талааныг хийх хэрэгтэй болсон. Player at the back on the door off guard but just doesn't have that moment of opportunity to hit with that. Нямсрын мэжэд орж амжилт хайраг мундаг шүү гэсэн байна. За маш олон хүний хайр болчихж байгаа юм шиг байна. Дөө. За IT Sport дээр zone ямар гоё дата вэ? IT Sport-ийн энэ кампэд хамгаалал тоглолцдог юм болч та нэрээ бас чик нойрхон харагдаж байна да. Маш гоё зон татсан байна. IT Sport-д үнэхээр хайртай татжээ. IT Sport-ийн ч гэсэн high ground-аас доошоо гоё уруудад ороод ирсэн. Гоё рот явсан гэж харж байна. Мэдгүй аймсан баярлаад бүр нөлөөс хийх гээд тах яад ингэж байна. LGD Gaming
Team Reject мөргөө таад ирсэн 3-1 бүрэлдэхүүндээ Team Reject. Гантлаа хайпер оройм дэргий. Зоон гоё андаа алгсан байна. Харан хонглын үзэгт гэрэл харагдаж байна. За Team Reject-ийн Jaster LGD MVP нээд амжилттай орсон 2 дахь нэтийг явуулсан. Team Reject-ийн 3 эсрэг 4 дүгэлийг инхүү LGD-тэй хийх болно. LGD бол одоо яг энэ шар болон улаан бусын баг тамирчны overall rank тэргүүлсэн байгаа. Nima Galaxy Lord Facing Like энэ ногтооног өгсөн. За энэ нээд баг орондоо. Smoke явуулаад байгаа юм байна MVM. Double knockout-ыг MVM минут. Ийхүү Team Reject дээр өгч чадсан. Маш мэдрэмжтэй нээд явуулсан. CCC багасаа ганцараас Team Reject-с Divine ганцараас хоолоо үлдсэн. Team Reject бол маш ивгүй позишн дээр орж байгааг ихо дуусаж байна. Хэм өнцөшгүй агсан маань Чинзэ оройм дэргий. За Titan-ийн бүс Gatka дээр мөргөөд аваад ирлээ. Titan ч уурс тастыг гэдэг юм шиг Godless knockdown-ыг өгсөн. Godless Titan for Evolve-ийн тоглогч дээр knockdown-ыг өгсөн. For Evolve Pimbur explosion damage авч дууссан. Titan болон LGD Team Reject. Яа, Atlas нь дахиад box game-ийг мөргөөд аваад ирсэн. Phase ticket 16 дээр унаж байна. 15 тимийн 51-нд болж Gatka-гийн олон байшин чинь ямар олон баг тамирчдын тулааны центр болчихдоо. YCC LGD Gaming YCC knockdown та Boxy Sport мөргөж орж ирсэн. Boxy-ийн гэтээ зөв цагтаа мөргөөд аваад ирсэн гэж би бодож байна. Suki Boxing Pins Trace Mode knockdown гэсэн Break LGD YCC knockолцсон байгаа. LGD-гээ Suki болон CC MVM нэр үлдсэн. Наад урталт нь Viva Kid бас мөргөөд аваад ирсэн. Энэ хоолон баг тамирчид энд ингэ байлдаад дуусах юм бол энэ чинь мөнтэйж ашигтай нөхцөл байдал үүсэн үндтэй. За цаагаар Egg98 спортын хажуудлын камп дээр явж байгаа. Viva Kid Magrelander MVM shot ганцхан очиход knockdown болно. Knocklаад алсан LGD багийн 6 дахь elimination point хийгээд авч байна. Titan Viva Kid байлдж байгаа. Boxing Sport-ын хагтлын камп дээр ирсэн байшин дээр ирсэн. За For Evolve-ын тикэлтэй 15 дахь байран дээр дуусаж IC Sport ямар ч байсан нэг elimination point-тэй full score дээр явж байгаа. Тэд орол safe тоглолтыг хийж байгаа юм байна. Darius Gianti бишигтаасан Peace дээр knockdown-ыг өгсөн амар зөндө Cheese Spray очиж байгаа юм байна. Titan Viva Kid байлдж байгаа гоё юм болж энэ энэ чинь. Тэгэхээр Gatka-гийн олон байшин гэж гол тулааны центр халуун цэг болно гэж хим итгэдэг. Titan Tiku-гийн нэт Viva Kid Adrenaline дээр амжилттай орсон. Tiku дахиад нэтийг явуулж байгаа. Зэйгөө шатан дээрээс гарч ирж байна. Jumps up and down the stairs but has a teammate for the backup to try and suppress that position. Putting out more smoke, more cover. Tiku wants to put more nades. За Tiku болон цууж байгаа бро. Дэйгөө Titan-ы punch дээр knockdown өгөөд өөрөө Tiku-гоо spray унсан. Sailor тэрсэн Sailor бас down болчлаа. За Viva Kid дуусаж байна. 14 дугаар байран дээр Viva Kid elimination point-тай дууссан. 13 тимийн 41 тамирч Bigetron Red-с Nima Galaxy-тэй байлдаад адилхан double knockout-гүй triple knockout-тай Nima Galaxy Bigetron Galaxy дуусгаад авсан. 13 дугаар байран дээр Nima Galaxy 6 elimination point-тай тоглолтыг дуусгаж байна. Гоё юм болж байна. Үнэхээр энийг л одоо халуун гэдэг бол өөр юуг халуун гэдэг юм бэ тийм үстэй. Үнэхээр аимшигтай гал гарсан тоглолтыг баг тамирчид хоорондоо хийж ийна зөв үхэгсэхээ үзэж байна. Одоо эдгэрт бол үнэхээр ойлгомжтой байгаа байхгүй. Яг бол 12 матч тоглосон баг тамирчдын оруулалраа гарцсан учраас LGD MVM knockdown болсон Titan Puncher TQ-нээр үргэлжлээд P6 TQ дахиад унсан CCC-ийн дотор ч бүжиглээд байгаа юм биш үү дээ. Titan дуусаж байна. P6 дуусгаад авсан. Titan 5 elimination point-тэй 12 дугаар байран дээр дууссан. 10 тимийн 30 тоглож. Egg98 IQ GK Wagner-ыг дуусгасан. LGD Gaming 9 elimination point-тэй 11 дугаар байран дээр дуусчлаа. Boxing Break MVP сүүлийн тоглолтын дуусгаж байна. GK руу Egg98 Sport шахаад ирсэн. За Egg-ийнхэн бодлол зоондоо орж иж байгаа. Зоон цахлаад их GK мөргөөд аваад ирсэн байна. Аргагүй өөр position байхгүй. Team Reject Divine Bigetron-ийн Liquid-ийг унгаад авсан. Boxing Break MVP Bigetron Lax дээр knockdown. За Bigetron-ийн их solo тоглолттой үлдлээ. Ямар гоё мэдээ яваад байна. Гэхдээ одоо энийг та нар хараад DRS Gaming full score дээр заан захалцсан явчихлаа. Ийм л хүмүүстэй Time Entertainment гэсэн full score дээр явж чинь дэлхийн аваад 2 Монгол баг явбал би хүслийн тайгуур явлаа шууд гинэ. Заашгүй. Blade knockdown ороод ирсэн. За энэ ч GK-ийн тоглож сатантай үзэж байгаа Egg98 Sport
Ghost knockdown өгсөн сатаны маш гоё спрей явж байна. Дахиад IQ дээр нок өгчих боломжтой сатаны спрей нок өгсөн triple knockout-тай EG9 спорттой сүүлийн талчиг дуусгасан бол GK Satan 4-1 дэх байлаа. GK 1 киллтэй 10 дугаар байранд орж EG9 спортын хүмүүсээ босгож ирэх хэрэгтэй болсон. Box спортын тамирчдаар Reject-ийн Divine үзэж байна. Freak MVP Sky орлоо шууд шахаад аваад ирнэ. Wow, Divine Sarika shotgun-ы табууд гоё явсан. Drop shot хийж босож авжиг байхад box-ийг дууссан. Team Reject Divine ямар ухаатай тоглолт хийчихвэ. Box game-ийн 2 киллтэй 9 дугаар байранд дууссан. 8-25 тоглогч. DRS Gaming та нар full squad дээр явж л энэ дээдлийн хайгаан дараа зоона захлаал явж байна. За Team Entertainment IC Sport тал руугаа дээдлийн camp руугаа байлдаж магадгүй юм тэд бол full squad дээр явж байгаа баг тамирчид шүү дээ. Гой тоглолт хийх гээд гой тоглолт болох гээд байна. Угаасаа өнөөдөр эхлэхдээ хүртэл нэг тийм энерги гойтой мэдрэмж аяга гоё сэтгэл санаа маш өндөртэй би яг энэ лайв стрим эхлүүлсэн. Нэг л гоё санагдаад байсан. За Team Entertainment DRS Gaming-тэй байлтна гэж байх уу? Team Entertainment руу DRS-ийн high ground-аас гоё буудаад өгөөрэй. Өгөөсэй гэж хүсэж байна. Бишгтаас 3-1 бүрэлдэхүүн 2 elimination point-тай. За Бишгтаас бол зооныхоо зэн төрлөг нэлээд гоёроод ирсэн. Дахиад татгадч тэр зоондоо багтаж магадгүй. EG9 спортын тамирчдыг Big Tron Misery болон Laxin-аар энэ чинь яг зооны захад хүлээж жаан болоо да. Өнөөдөр угаасаа алдсан юм шүү IC минь гэсэн байна. Нэг л тийм гой зүүн сон татаад байна. Map болгон дээр яг юм гоё ягаасаа гэж бодож байна. DRS Killer White Game Lord Akashi дээр knockdown өгсөн. За DRS-ийн бол high ground-аас тоглолтод оролцож байгаа. Тэд зоон захлаа явж байгаа. Akashi-г дуусгаж Lunet хийгээд авч байгаа. DRS Gaming багийн ихний elimination point-ыг багтаа авчирсан. 16 маргааш нас шууд тоглоод эхэлнэ. Маргааш нөгөөдөр 2 өдөр тоглоно. Завсарлага авахгүй. Тэгээ last chance дуусаад дэлхийн авраг хүртэл ерөнхийдөө сар завсарлах юм байгаа. Team Reject Divine за зооны цахад яг 2 минутын дараа зоон шахаж эхлэхэд яаж орох вэ гэдэг маш хэцүү сонголт болно. Учир нь бол Big Tron-ы 2 тоглогчид байгаа. EG9 зоон орох бас харна. Ghosty Big Tron Laxi spray-гууд улаалгаад авсан. Agerlag-ийн хай өрөмдөргий. Divine смоклж байгаа RP-тэй явах орлогын хийсэн Blade Inchines Explosion damage оролт хийхийг оролцсон цаа гэхдээ амжсангүй дээ. Very isolated. 16 оноо шинээр эхлэх байх уу? Шинээр эхлэн тэглэгдэнэ. Team Reject Divine-ыг Бишгтаас зээсээ олж харсан. За Divine зооны гадна талаас оруулахгүй гэж үзэн дээ. Эндээс болол Бишгтаас өөртөө яг зоонд гоё орцсон байгаа. Game Lord Victor EG9 Ghost-аас нээд ороод ирсэн. Зорго орох гэж үнэхээр хэцүү хүнд даваа хийхнэ Game Lord EG9 Sport. Victor дээр уулаалгаа таячж байгаа юм байна. Blade Victor knockdown хийгээд авсан. IC Alex Temin Baby нээд knockdown хийгээд авсан. За Team Reject 3 elimination point-тай 8 дугаар байранд орнож 7 тимийн 23 талж ус Alex Baby-г дуусгаад авсан. IC Sport-ын 3 дахь elimination point орж байна. EG9 Sport full squad-аар 4 elimination point-тай явж байгаа. Тэд зооргоо ороод ирсэн. Гой дайжгүй байрлал дээр EG9 Sport ороод ирсэн. За DRS-ийн тоглогчдыг манайхан харж байгаа. IC Sport-ийн баруун талын хамар дээр байгаа. Game Lord Narvalov-ыг олж харсан. Narvalov-ыг дуусгалаа да. Narvalov за модны cover-тай орсон. Гитий дараа дамжиж байгаа юм байна. Misery унгаад авсан. Killer White EG9 IQ дээр knockdown өгсөн. За Blue Zone-ы шахаад эхэлсэн. Big Tron-ийн зоонд орно гэж хизээ зэний талаар ч ноклолцсон байгаа. DRS rule зөөж EG9 Blade нээд хайсан knockdown-ыг үүсгэсэн. Rule зөөж доошо амар шахаад ороод ирэвэ. EG9 Sport тал руу орж ирсэн. Rule зөөж энд чинь бужигнуулж яваа юм байна шүү. Тимээ зөв жагаан сайхан бих одоо дэлхийн авахд явах нь зөв. Wow, Big Tron-ыг дуусгаад авсан да. За Big Tron-оос Misery ганцаараа соолоодсан. Бишгтаас Angel Team Entertainment шахаад Angel дээр knock өгсөн. Цаатлаас нэг талаа чинь босч ирж байгаа штэ. Sona HP-г дуусгасан. За 7 дугаар байран дээр Бишгтаас 4 elimination point-тай явж байгаа дууссан бол 6 тимийн 15 доллар тоглолт хэрэгжүүлэн Full Squad-аар IC болон DRS Gaming үлдсэн ба. Killer White EG9 UZM-ыг knockdown хийгээд авсан. Дуусгах гэж Iskara 6 гэсэн single type бүглээлгүй дээ. DRS Gaming
За тэд зооны цахаас орно штэ. Өөртөө зоонгүй байгаа DRS-ийн. Eagle-9 Sport эндээс дуусгаад өгвөл бас зүгээр л байна. Дахиад нокаутыг өгцөндөө баг. Ямар гоё тоншиж байна эндээс. Гэхдээ тэ зоон доор шаардлагатай олон 20 секундра багийн тоглож Rules of G зоргоор ирсэн IC Sport-ийн зоон давг нь багтаж байгаа. Дараагийн таталт хин дээр татах нь гэдэг маш сонирхолтой байх болно. Time Entertainment гурлаа тоглолтыг 5 elimination point-ээр үргэлжлүүлж байна. IT Chicken гэж миний мэрэгт буугаад ах юм аа гэсэн байна. Гастыг алж харсан Narvalov knockdown хийгээд асан Game Lord-ийн саалаа тоглогч шүү дээ Narvalov. Ghost-ийг дуусгахаар шийдсэн баха Narvalov defeat өрөөгчтэй spray аваад эхэлсэн. Narvalov Ghost-ийг зогсож багтаа ямар ч байсан нэг elimination point-ыг авчирсан Game Lord. DRS Rules of G тэр даагуур low ground руу ороод ирсэн. 3-1 гэсэн байрлалтай. Rules of G-тэй их юм хийдэг тоглогчтой. I mentioned that DRS were getting low but consistent points playing that edge playstyle, but that edge playstyle is massive. Пүүжагалаа нэрийг зарласаа IT on top гэсэн байна. 6 тийм 15 тоглогчтэй. Bigetron Mysteries хаалаа үзсэн талч зооны захад за Mystery голоод харцсан юм байна. Temis Ziv knockdown ихэд ердөө 2 хан шот дутуу. Has been spotted somehow dodging the bullet storm being sent his way, but you've got to imagine it's not going to last. Mystery дууссан байдیں۔ 6 дугаар бандаар Bigetron Red Islands ийхүү 3 elimination point-тай явж байгаад дууссан. Яа, заанаас гарах үед IC Sport гарвал дээдлийнхаа high ground руу гарахгүй бол эндээс бол Time-ийн доотлон low ground-аас харчж байгаа. За Time Entertainment info-г ал авчиж байгаа л хөтэй. За 10 секундаар энэ зооны татал явагдана. IC дээр татчихаасаа гэж би ямар хүсэж байна. It's already shaping up to a crazy finish to our survival stage, considering a lot of the teams towards that bottom side that Time Entertainment яг IC Sport-ийн campaign даагуур low ground-аас орж за зоог болсон. Game Lord Narvalov зооны центр дээр IC Sport-ийн хэрхэн ротейшн хийхөө гэдэг чинь маш сонирхолтой. За доошоо буух хэрэг байхгүй. Баруун талраа DRS Gaming баруун талд нь байгаа. Game Lord руу шууд явах боломжгүй. Энэ бол зүгээр задгаа байгаа штэ эндээс. Time Entertainment-ийн баг орж ирэх юм биш үү дээ. Time-тэй байлдаад улаан чиргүүлтэй машин энэ аваад явуул яа гэм л та. 25 point gain they need. So 10 eliminations with the chicken dinner would sit them ahead. Well, just on par with the guys. DRS гэж баг байна шүү дээ. IC Alex-тэй DRS Giantiгийн AW-ийн single shot ороод ирсэн. DRS-ийн л гай чирэндээ DRS зоороо ороход ямар амар юм бэ? Бараг зоонд ороод ирсэн байж тээ тоглогч нар нь. IC ашиг дээдлийн high ground руугаа багтаа чеклээд гарсан campus. DRS надад knockdown Game Lord Narvalov ямар ч бас нэг мигийн суглаад өгмөр Rules of G шахаад орсон Gianti IC руу нэд явуулж байгаа. Gianti дээр knockdown өгөөч тийм ээ. Time Entertainment on the next DRS дээр knockdown өгцөн. DRS нададчдаг ил цөөлмөр байгаа шүү. Eagle-9 Sport USM IQ-нор DRS-аас өшөөгөө авмаар юм да. Хоёр тоглогчийн DRS-ын дуусгаж Killer White-ыг унгаад өгөөч тэр Narvalov ямар гоё defending spray явж байгаа бай Narvalovаас. Зоны центр Narvalov. 247 хүн үзэж байна. Би ч юм таартай гэж. Гоё таа шүү үзэгчдийн таа. IC Sport Time Entertainment-ийн хэцүү спрей өгөөд байна. Time Entertainment. За уг нь бол гоё позишн дээр байгаа штэ. Яг энэ хавтгай дээр бол бас харагдахгүй байх боломжтой. DRS Gaming руу Eagle-9 Sport байлдахгүй юм ба. За Time Entertainment ESO-гийн нэт IC Sport дээр очсон. Delta хажуудлаас нь Alex-ийг ноклоод авсан. IC Sport-ийн нэт тоглож алдсан шүү. Rules of G-ийн нэт Eagle-9 museum дээр орсон. Rules of G гэхдээ knockdown хийсэн. Delta-г дуусгаад өгөөч. Тэлгүй байх үедээ Temamon DRS Delta-г дууссан. Gianti дээр дахиад ногогц IC энэ хүнийг IC гэдэг. DRS Gaming дууслаа штэ ганцхан садаа тоглогчтой. Game Lord нэг хилдэ 5 дээр унсан ба 4 тимээ 10 тоглож үлдсэн IC Sport-ийн нэг ногогцсон. DRS-г дуусгаад өгмөр байна. Time Entertainment DRS-г дуусгаад өгмөр байна. Яг миний хүслээр Time Entertainment DRS руу хоёр хоорондоо байлдаж байгаа. DRS 4 хилдэ 4 дугаар байн дээр унсан. 3 тимээ 8 тоглож
Egg98 Sport нэг тоглогч нь соло, нэг тоглогч нокдаунтайгаа за тэмдэх гурлаа. Эса Zifter ямар гоё Зиалаас спрей ирсэн бай. Тэгэлгүй та IC дээр гэхдээ Mormon спрейгууд унагчлаа 3 тимийн 6 талч. За манайхан хүмүүсээ босгоод ирмээрэн Зиал IC Sport багаараа 5 elimination point-д хүрсэн. Таймынхан хоёулаага Egg9-аар IQ Mormon-ыг босоод буудна. Маш гоё буудсан IQ. Чишүү залуу мэн. Яа, тэмд идчлээ гэхдээ юу вэ? Chicken dinner of the day. What a phenomenal performance and much needed and such a crucial time in this sprint. Really. Сая гэхдээ Egg9 ямар гоё тэмд талж нокдаун хийж өгвөө. A great position to play it from even when things got extremely dicey on that side of the map with Түшин дэх салтаач хаа оройм дэргээ. it was a quick finish from Tem to finish that one off. Гэхдээ зүгээр гоё тоглож байна. Гоё тоглолтыг хийсэн. Багийн талаа Johnson next 562 damage 7 elimination point-тэй энэхүү map-ийн MVP тоглож шалгарч байна. Хаяа. 43 smoke-ыг задлсан биш тэмд. Вау. Диарс цэвэрлэх байсан одоо хойноосоо буудуулах видео гэж бодож байсан. Яг л оллоо даа л гэж байна. Нэг л зориггүй байлдаад байхын надад тийг санагдлаа гэсэн мань ариун баяр нэргөө. Очроо таako хаа оройм дэргээ. Норма хийгэр гэж манайхан шэрэ хийгэрээ гэж өгшөө манай мэдхгүй хүмүүсээс норма хийгэрээ гэхээр юугээ яан гинэ гэдэг байхгүй. Батар шагдар боломжоо алдаад тань гэсэн байна. Жаргал сайхан бих бат за гоёо л гэсэн байна. Урайхаа хиддэх map гэсэн байна. Эхний map дуусаж байна. Одоо бид нар 5 map-ын төлөө үлдсэн. Айс нэмэргүй маа л гэж наадж байгаа л. Нархуу наги гихтээ гоё наа л гэж гоё. DRS Gaming үнэхээр бас гай алж чадж байгаа шүү. DRS. За Time Entertainment нааша нээднээс 2 нок авчдаг. Тэр бас онцгой маа. Эса Zip-ийн нээдэнд орсон манайхан. Хамаагүй дайрч болохгүй. Safe page оноо өндөр авах нь чухал байгаа шүү л гэсэн байна. Урнаа манайхан гэсэн байна пүүж байгаалаа. Энэ ээлжидэг CCC бүр бүжгэлсэн шүү дээ. Сатан бараг л 4 нэгтгэж шахсан Egg98 Sport-ыг за 3 нокауттай гихтээ автлаас нь UZM орж ирсэн. Үнэхээр энэ жогруулаад машин гантай яачлаа л та. Энэ арда энэ хүмүүний ухаалыг тоглолтыг харж байна. Divine shotgunтай. Эрдэнэчлэн Батнаас Норма хийсэн шүү брог маш баярлаа. Гихтээ гоё тоглолоо гэсэн байна амрамаараа. Ариг харин балд сайн байна гэсэн байна. Тэгэлгүй нөхцөлд энэ DRS гэж гай байд юм аа угаасаа мэдээж манайхан DRS-ыг бол гай балтгаар нь бас үнэхээр сайн ичнэ тань гэж. Гэхдээ сүүлийн нөхцөлд манайхан яасан IC Sport-ын бүр спрей аваад бүр дуусж байгаа мó эсвэл зоондо дуусж байгаа мó би сайн тодорхой бас харж чадсангүй шүү. Хишиж аргаад бацаах амар гэсэн байна. Зүгээр дөнгөж ихний map гоё эхэлж байна гэсэн нэг чин. Бид хэдийгээ зөндөө баярласан да гал гэсэн маань тийм бол тэлгүй аах уу. Гатка бол баг ирээл дуусаал гинэ. Энэ өнөөдөр дуусах юм уу 4 баг нь өнөөдөр тоглох юм уу гинэ. Garden Hamster бро ингэ штэ. Энд чинь өнөөдөр Survival Station тоглох буюу 2 дахь боломжоо авсан баг тамирчны 24 багийн 12 map-ыг хийгээд тоглох дуусах тоглолтын сүүлийн өдөр буюу сүүлийн 6 map-ыг энэ баг тамирчид хийж байгаа. Эндээс overall rank-аар 16 баг нь цаашаага last chance гэсэн шатанд орж иж тэд нар маань 12 map-ын тулааныг магаш нөгөөдрөө хийгээд тэндээсээ топ 5 баг нь grand final руу орох хэрэгтэй болох юм аа. Хоёр ногтойсэн би босгоод ирсэн гэж харж байсан шүү дээ. Сайн байна лээ IC гэхдээ DRS бас муу баг биш юм байна гэсэн. DRS мэдээж муу баг биш шүү дээ. За ингээд Time Entertainment 27 total point гэх юм map дээрээс авсан бол Egg98 Sport 17, IC Sport 15 оноог авсан. Тэ 5 elimination point-тэй placement point-аас 10-ыг авч чадсан. DRS-ийн 13 оноогтой. LGD Gaming 10-ыг авсан байна. DRS 17th place gave themselves 13 points. IC 16-тай багтчаасаа гэсэн маань Эрдэнэчлэн батнасан.
Заандаа л унчлаа л даа л гэж байна. Hi bro. Та юм уу тий 16-д орчвол болох юм. Тий 16-д орчих юм бол цаашаа дахиад 16 багийн 12 мафийн тулааныг хийж иж топ 5-даа орж иж гранд файнал руу ирэх явна. За 5-аасаа бусна буюу 11 баг нь гэртээ харих юм аа. Тэгэхээр өнөөдөр ядарч ихний ээлжинд 16-даа багтана. За 16-даа хэрэг багтчих юм бол магаш нөгөөдөр 2 энэ магаш нөгөөдөр 2-ын тоглолтыг би бол төсөөлөхгүй байна. Учир нь гэвэл энэ амиа тавьж олцсон 2 дахь боломжийг ашиглаж ширүүн тулаан хийж гарч ирж 16-даа багтсан баг тамирчид магаш топ 5 руу орохын тулд ер нь юу эсэг хийн гэж бодож байна. Төсөөлөхгүй ш. Багтнаа асуудалгүй гэсэн байна. 6 матч тоглоход 10-аас дээш унаа авах бодол болохоор байна даа л гэж наадж байгаа л. Яг хөө 16-даа бол орчно гэж угаасаа бодож байгаа. 16-даа орчихоос гадна магаш нь топ 5 руу орох гэж бас ястаа нэгийг үзсэн хидэлээ уралцах бах та. Амар л гэж чинь магаш бол үнэхээр амар юм болно. Магаш нөгөөдрийн тоглолтоор үнэхээр юу дэлхийн авар цаашаал юм болох гэж би дотроо бодож байгаа. Ер нь л DRS яг л өөрсдөө тренд болсон тоглолтыг өнөөдөр хийлээ. Зоон захлаал сүүлийн мөчөд тоглолтод оролцож анжигнаас урдаг, ухдаг баг шүү дээ. Тэгээд тэрнгээр дэлхийн нийтэд танигдсан гэж хэлж болно. Grenade хийд юм ашиглалаа да эртэл гэж шивов. Магаш бүх хүчээл ухаанаа л гаргандаа л гэж байна. За ингээд ороод рангийн хэдүүлээ харцгаая. Энд гихтээ LGD Gaming шар болон улаан группээс хийхүү 67 поинттай 7 мапыг хийчээд 8 дахь байранд орж ирсэн бол Бишктас eSport 61 поинттай 7 мапыг хийгээд 9 рүү орж ирсэн. Skylights-ийн 10-аар доош унаж байна. 7 мапыг хийгээд 12 мап хийсэн баг тамирчид руу дээш ороод ранг ороод ирнэ гэдэг чинь гайхалтай. eSport 18 дахь байрлал 39 поинттай болоод ороод ирсэн. За харин Big Tron Red Alliance-ийн 13 руу 53 оноотой орж ирсэн бол DRS 16 руу 48 поинттай орж ирж байна да. За дээдлэлт нь GK Sport 40 поинттай байна. За 16-оор орох бол асуудалгүй. Үнэхээр асуудалгүй. Яа зүгээр 16-даа орсон байсан чинь баг тамирчид чинь 1-2-оо булаацалтж байгаа нь мэдээж мөнгөн шагналын таваал байгаа л та. За ингээд 2 дахь map Miramar map тун утахгүй хэлнэ. Амраа даралт ихсчлээ гинэ хий. IC тамирчид сайн. Тэгтээ коуч үнэн сууган маа наадал чинь угаасаа л коуч нь юуг нь түгээрэл явж байгаа штэ л гэж байна. IC 30 санаатай. Пүү 18 гал гинэ. Уухаа гэсэн маань өрөөнхаа. Пүрүүдэр таван төмрөхөө оройм дэрг яриг сайхан өрөлт шинэ үү? За Miramar Mafia top performance сайн тоглолтыг Miramar төр үзүүлдэг баг тамирчид үзүүлэлт бидэд харагдаад эхэлсэн. Уулан дээр DRS нухгасан даа л гэж байна. Тэгээ сонирхолтой нь юусоо тэр байтгаа уулан дээр байтгаа хажуу тал зэрэгэлдээ 2 кампд байхдаа 2 байшинд байхдаа би энэ рүүгээ тэгж тулж юусоо байлдтгүй юм бэлэн дэлхийн авт оролцож баг тамирчид үнэхээр бас гом ойлтол ер нь бол хийдгүү юм байлээ дээ. Сэвэн бол зүрх гэсэн маань хишгэж байгаа л бацаах IC гэсэн комментиг үлдээсэн байна. But here's the thing. When it comes to game lord, they struggled a decent bit, especially against HVVP. But here's the thing. They're not there here. They're not here anymore, rather. They're not here. So they're not going to be able to cause a lot of troubles for you. So I want to see how they're going to be able to 16 асуудалгүй магаш нөгөөдрийн тоглолтол байна гэсэн байна. Мэдээж гол асуудал магаш нөгөөдрийн тоглолт байгаа. 16-д бол ямар ч гэсэн орчих байх. Магаш нөгөөдөр гайхамшиг үзүүлээ топ 5 руугаа тэгснээ бүр топ 1-ээр гарч ирж мэрх юм бол за одоо Yuka IC Sport нэрээ. I pick, so Tem, of course, the performance of last match. I want to see if they can follow that up. It's just consistency. I'm not aiming for chicken dinner. Just get yourself, 8, 9, 10 points a game. I would love that. That would be enough to go in top 16. And Titan, I picked them because I found it really funny what was happening in the compound. So just they're my funny pick of the game. Сая Гаткаг позишн болох гэж эзлэх гэж орж иж байгаа баг тамирчид яа Гатк гэтэрчтэй юу болов нэг хэсэг. So with DRS in the last game, яах завгүй байлдаж яах завгүй яана гэдэг лээ. Тим илэн болсон да сая Гатка. They had a fantastic position on the George Bull Mountain, but still not being able to get a lot of elimination. Slowly trying to walk it in again.
they're playing way too passive and in this stage in this IT Sport-ийн 18 дугаар байран дээр явж байгаа. MGX plain and simple slowly starting to see them back up getting 6 limbs. So ингээд тамирчид руунд орсон 2 дахь map Miramar map-ын тоглолт эхлэх гэж байна. I do want to say they had a really good start to this game, at least fighting versus FaZe. Titan gaming. Barely, but I think the way they breached onto FaZe position, they cleared the entire team almost instantly. It is a good showcase of the team being able to take these fights, but it's kind of copium too. We still want to see more from this team. Бадрал IT гэхдээ муу байна гэсэн маань мундаг шүү амжилт гэж байна мөн хоёр баярлалаа амжилт хүсье өртчихнө. In terms of macro, I want to see a follow-up in terms of aggressiveness now. Well, you know what, Maxman? During our little break here, we'll refill your tank of copium and we'll throw it on over to our casters, John Allen and Blank, to take us into match 2. Ниндож IT амжилт гэжээ. We are all Усхойд энэ жил маш муу байна да юу болов дээ л гэсэн байна. Одоо тэр тухай төрдөө мартцгаая одоо бүр ярьсаар байгаа чүмжилсээр байгаа дүр. catapulting themselves back up and into the mix. It has been a very, very weird little turn of events that we've seen. Хул тавилгүй айргууж хутга тавилгүй мах хэдэн гэдэг шүү гинэ. IT Sport хөөхөн штэ нэрээ. Баасан жин ганцрах манд хичээгээрээ залаасаа таанаас миний ирээдүйн амьдрал шийд итгэх гээд байна шүү. IT let's go гэнэ. Юу гэсэн ч үг юмтай ах минь. Зангид Miramar Mafia онгоцны чиглэл Тар Ахмадагаас Волдел Марло энэхүү онгоц чиглэлд нислэгээ үйлдсэн. Get them out of the race, get them out of the running because they're going to be putting up those points where they can, when they can, just because they're very cautious, very careful. Now, it's not a team where you feel like, goodness me, we can never catch up to them in the first place. IT уг нь алдгаа даанч коуч тамирчдыг явуулахгүй байх шиг байна да. Коуч санааг нэг л ойлгохгүй байна л гэсэн байна. Баасан ч баска. But now, again, I know there's a lot to say here. With the amount of teams that actually have to get points there at the bottom of the table, we have a case where it's no longer you need to get that 60 points and you're safe because teams are now all in the running over the, I'd say, probably phase. Хүнжилтэд орох цагаа хөнөөлтөнд тэмцэлдэж байгаа. Тиймэрхүү үг байдаг баха. Батар шагдарах үнэ. All jump up and around up towards 13 to 12. It's a little bit wild. Орондоо орох цагаа олзолтон тэмцэлтэн гэдэг нэ. Жаг. We're getting rid of 8 teams, right? And currently, we're looking at either 1 or 2 teams from Group Green going down, right? If Power fall, then maybe, you know, they Маш сонирхолтой зоон татсан minus del volley цэлтэй зоон татчихаа за чамасараа. for today's games, that is where Зооны you гал want to центр. jump on out of. So Tem Entertainment with that game, sure they jumped up a lot of places, but they are still the 7th bottom team, right? Oh, no, wait, hang on a minute. Got my numbers wrong. They are the 5th bottom team. So they Иргэн эртний jumped оройн up төргий. a little bit further than the other teams around them, but you're right, they are still very much in their conversation. Hopefully, yeah, they can jump out of that. Оройн төргий яруу сайхан үргэлж гинөө. Exactly. I think what you have to be a little bit careful. LGD Gaming. Is that last time За хажуу талд нь нэг Galaxy хамтдаа тэрвэрлээд буусан юм байна штэ. I think you look at that 2-point average, it's less than a 2-point average realistically, but very, very tough now when you think of it that way in the sense that, yes, they got that big game, but they don't need to replicate some of that consistency now. You can't have that one massive... Face me to 5 за дээд гамдар Term Entertainment-ийн rotation үргэлжилсэн. You're still sat in a spot where, yes, John, you are 100% at risk, and there's a potential where they just don't even move from 19th now. I want to have hope, though, just purely because of where they stood. Пянх Miramar Mafter PUBG тоглож үзээд бүр урд хойд зүг чигээ мэдтгүй байл ш. Хааш яваад байгаа мэдхгүй. PMGC special crate that's coming through from December 5th all the way to January 8th. So only 3 days left to go before we can start picking those up. So make sure you are continuing to wait. Айц одоо хитгэн багт давах үлдсэн. Keep going guys гэсэн байна. Getting as much loot as you can. Let's get it done. South circle blank on the game. Hard shift keeps a lot of water into the mix. Looks like we're going to head down. Игнара IT on fire. Ямар хөрхөн эможид нэт коммент нэрүүлдэг вэ? It's a pretty tough circle to play. I won't lie. Bigatron Red Islands. Zax оршихгүй байгаад байгаа юм байна.
down that way. Titans like to pick up this position a lot. They played the 2-2 split before. That did go right sometimes when a lot of teams moved in. Titan Gaming. They've learned that lesson. When this circle immediately came down this way, they opted not to take that 2-2 split, instead to send Teak up towards that northwest side, perhaps to watch for those crossings. Амраа мараа ядаж нэг чиг харьяа гэсэн байна. That's a smart decision. He can easily get back to his team with the use of a vehicle as well. But yeah, taking that 2-2 split right now will be very. Би түрүү IC тэр нөгөө зон центрлэг татхад баг золтой л уйлчаагүй. Нулимс цэлгнэл явцсан. Бүр тэгэж амар баярлж өдрөө баяр. Атхан дааж өдрөө хаа юм өнзөө гэсэн байна. Хаа өрөө минь төргий өрөө сайхан гүрэлж нөө бро. Эйг найнам гос 10 more минь хажууд ороод ирсэн дээ. Close by. Wants to stay alive for Tem. You're talking about consistency. Time дэйг 98-тай үзэхэр шийдсэн баха. Тийм бол диараас муухай хутга баг юм аа л гэж байна. IC уршаа залуус нь алаадаг аа гэсэн маань баасан жин ганц зэрэг баг. Хутга шөвөг заазар уршаа юу гэдэг юм бүгд. No argy-bargy just yet, but I'm sure that either of these teams would take these shots given the chance. Oceanus as well, bit of a hot spot at the moment for teams moving through the Phase Clan-ы rotation. Tournament таймд чинь сүүлийн өдрүүдэд та тоглолтын сэргээд таас амар болж ирсэн шүү. GK Atlas Phase Clan rotation руутлаас Guidance Sport энэ Tonic дээр Tonic райхгүй урдаас нь чиглээд мөргөөд ороод ирлээ. Guide гэхдээ багийн дээр суугаад наалчсан байт юм аа. Mr. Fire. Дэл high ground-аас спрей өгөл өгчгөл газар байлаа. They're in a little bit of a tougher spot now. It's a bit tricky. They were currently in 16th at the start of the day. Now down towards 17th, already dropped outside of that last chance spot. So a little bit tough for them. So I think for GK, making this decision just to send away as soon as they hear those vehicles. Zayal хөө гэж circle towards the center, not a bad idea whatsoever. IHC on the northwest side from Montenegro. LGD Gaming. LGD. Goodness, what a fight they had in that last game. Western side, making that rotate down south. Угаасаа DRS хотго байх наргагүй 16 багийн хамгийн сүүлд нь яаж байгаа баг дор бүрнээ сандарч байгаа хаа л гэсэн байна. Сайн жол эсч оройм дөргөөр сайхан гөрүүлж гинөө. Ахаа яал IC амжилт гэсэн бат боёо оройм дөргий. Box is quiet, freeze me. The Viva Kit in Deadling camp there. Team reject. I turn Sila за байлдах юм бах та. Try to get into that last game a little bit fast, right, over towards Gatka. And I think that anyone that drops into towards Gatka, you can't really blame them. Maybe too much for going down where they did. I don't think anyone expected so many teams crashing towards that spot so quickly. And evidently, LGD, I don't think they expected to hold on as long as they did either. Which of these cities is underwater гэж нь Валдмар усан дээр байрладаг хот. That is a powerhouse team that you've got to be a little bit afraid of. Currently now moving down on that western coast towards where Titans were. Өнөөдөр IC сайн байгаад байхын энэ сүлжээ хясаад байгаа юм байх та гинэ. Titans do spot it, puncher. Gives them the puncher. Away. Lets them know there's a team in the vicinity. I think it was Titans that we saw during the group stages, playing on a wide 2 split on a South Miramar circle, playing one duo over on Los Higos, and another one close towards Bayo de Mar, and they got caught out. Titan Atlas GK тамирчид за гайд л урталтайгаа тоглолчтой инфог авцсан штэ. Sketchy single shot-д Axer дээр очсон. IC Lege device-ийг Atlas спрейг татарч байгаа юм байна. IC Sport гой high ground руу гараад ирсэн. Амар гацж байна л гэсэн байна. Юу хинийх нь гацаад байгаа юм болоо. Минийх гацаад нь үгүй үстэй манайхаа. And I think this time around they don't head down to Los Higos because they know so many of these teams are going to be heading down this way. It's a very similar circle. They learn from that mistake at least and get further towards that central side. Titan Axer ямар ч байсан босгоод ирсэн. Massively cut up when that happens though. If you have a case where you can no longer pull on the string between those two splits and you can't regroup,
Хөслөөсөн гүйг нэ за гацааг бол ямаатай гацхосгүй дээ. Univision цаанаасаа гацалт энэ төр өгөхгүй бол бусдаар бол асуудалгүй байх хэвээр. Өнөөдөр манай уус сүлжээ муу байна. Өргөгсөн энэ төр авч гардаг байж шаар юм а гинэ. Зүгээр л ажигсан. Сталар сенатор багийнхантайгаа камера өгчихсэн. Стрим хийж байна. Лангийн талаар ярьж байсан л гэж байна. Окей. За, уршаага татсантай Minustel Wall. За, магадгүй GK Sport-ийн байгаа position place-ийн центр байлаа гэж бодоход голын хоёр талаар баг тамирчид хуваагдах байхаа. Эндээс IC Sport-ийн rotation давхцаад урталт нь Titan Sport-ийн тамирчид яваад өнгөрсөн. GK Satan Titan тоглогч нар нокдауныг өгсөн байгаа юм байна. Puncher дээр нокдауныг өгсөн. Puncher нокорсон байгаа. Мөнхөр каст бол гоё байна. Амжилт гэсэн байна. Баярлалаа. That's when you can start to play a little bit slower, but because zone 2 is the biggest shrink out of every Ragnar битүү спрейс артлаасан face tonic spray with Ragnar-ыг унгалаад GK-ийн халаач Ragnar 2 багийн дистасын дэчин болол бүр нокорхоо төлөө IC Titan Axer дээр дахиад нокаутыг өгсөн. Яс Гянти Team Reject Duel-ыг машинаар мөргөөд нокдаун хийж байгаа Ragnar машинаас өөрөө замдаа үсрээд нокорч байгаа юм байна. Titan low ground руу буугаад орж ирсэн. There's a three-way fight going on right now between Titans, between GK and FaZe also a little bit further on the eastern side, and these are the central positions. So they aren't IC Titan Axel дуусгаж бод IC Sport-ын багта эхний elimination point-ыг ямар ч байсан авсан. Little scrap. Looks like central positions are being hotly contested today. Potentially a heavy center lean for these two groups. IC Sport-а GK-ийн баруун талын ground-аас Viva Kid DRS game мөргөөд аваад ирж байгаа юм байна. Viva Kid McGrath нь rule зөөжийг нээд нокдаунлаад унтсан. За 3-4 дүгэлэг хийндээ DRS rule зөөжийн хаал руу дахиад нээдэг явуулсан нээдэнд унах төхөндөө Diego дээр 50 үнэтэй мэж ирсэн. Rule зөөжи өөрөө нокдаун болсон байгаа. Адилхан нэг нокдаунтай хоёр баг Viva Kid DRS-ийг эндээс нь ухаад өгөх хэрэгтэй хамаагүй. Viva Kid дэвшлэх хамаагүй. Viva Kid DRS-ийг эндээс дуусгаж чадна да. Миний ком хагдахгүй байгаа мó гинэ. Хагдаж байгаа шүү дээ. Яасан бэ бро? Би уншсан мэт дээ. Уншаагүй үлдсэн юм уу? Viva Kid DRS GK Ragnar Yegonайнам UZM дээр нокдауныг өгсөн. За FaZe-ийн бас DRS харсан. Killer White-ыг гоё тоншоод өгөхдөө тооник дахиад миний дөрөвчтэй single type Killer White-ээр өгөөд авах хэрэгтэй байна. Taking shots at any movements he sees down in the compound. Vivo keyed. IC Sport-ийн position гоё яана. Yegonайнамын тоглогч нэг тоглогч нь дууссан. За монч IC Sport-ын гоё байгаа даа юм биш үү. Vivo Kid DRS нь олж Gyanti-г дуусгаад авч байна. DRS-аас 3-аа үлдсэн. 4-3 дүгэлэг DRS-ийн Vivo Kid-тэй их болно. Rule зөөжи. Delta-г атгацсан нээд орох удаа энэ нээд атгацсан. За атаж ахт нокдауныг өгсөн. Rule зөөжи дээр нокдауныг өгсөн. Гоё шүү Vivo Kid. Delta дуусгаад авсан байдгийн Vivo Kid-ийн 3 elimination point болсон. DRS Killer White-ийн ганцаараа саал хэлсэн 3-1-ээр явжсэн. Killer White Delta high ground-га ализэна гарцсан байсан тоглогчоо. Хай л гэдэг байгаа шүү нэ. Хай хүй. FaZe clan. За FaZe-ийн доотлын low ground руугаа харж байгаа. Forever-ийн уртал Бишктас e-sport-ын тамирчид яваад өнгөрсөн. Гут цааны шахаа авагдаад ердөө 5 секундын хугацаа үлдсэн. Бишктас Team Reject-ийн баруун талын ground-аас бууж байгаа. Viva Kid Diego дээдлийн тоглогч руу за Game Lord-ийн тоглогч Robs дээр спэгод 80 damage өгөөд улаалгаад авсан байдгийн. Game Lord Robs машин explosion damage авсан нохрох үедээ за ямар ч байсан даалд оруулсан машин оноо цаашаа хөдөлсөн. Viva Kid бол зооны зах дээр DRS Gaming-ийн 3 тоглогчийн хөлнөд тэгээд авсан. Time Entertainment Bowie Game Lord Robs-ыг унгаад авсан. Mormon Game Lord-ын Narvalov дээр нокдаун өгсөн. За Game Lord 2 нокауттай болчлоо. Time Entertainment High Ground-аас гараад ирсэн. Team Reject Divine Forever Yepi дээр нокдаун өгсөн бол Bowie Robs-ыг дуусгаж байна. Game Lord-ос Victor Akashi-нар үлдсэн. TMS Zifter Victory Spray маш гоё очсон доо. Уртлаас нь Mormon Onnex хүн рүүгээ шахаад ирсэн. Энэ хаанд Victor Akashi-нар зооргоо уруутхан тодорхой.
bit too aggressive for my liking. And it's a bit awkward. She's like, one problem's fixed. Team Reject Divine өндрөөс нь knockdown болчлаа. Viva Kid-ийн game лартын талаачдыг суулж авч чадсангүй ажгаар өнгөрсөн. Might have been hopping out of a vehicle to avoid the explosion, but Reject on the southeast side can have to push through. Game Lord sending it and seemingly successfully. Fireball-ын Team Reject руу шахаж орж ирж байгаа юм байна. Yep юу игээд үсрээд орсон. Justice дээр үсрэж орж ирээд юу хийсэн бэ сая? Хоёр талаач үсрээд ороод ирсэн. Walking баг нь шатцсан ч явж байгаа шиг. Game Lord-ийг дуусгаж байгаа юм байна. Game Lord-ийг гэлтэй 16 дээр тоглолтноос гарлаа. Jassy артлаас биш та Sun HP-гийн SLA Drax-тэй single tap-ууд 70% damage өгөөд амжсан. Бишгта State High Ground руу их байлж байгаа. Fireball Team Reject-ийг нэгэнтээ тулах юм байна. Team Reject өөрсдөө зоохондоо шахуулна. Lapid онгох төгсөнд Divine knockdown-ыг Voki өгсөн. Voki-г артлаас нь бишгта Sun HP айлын kill жаялаханд IT Sport-ын plays and center вай яй. Гоё штэ guys. Fireball Lappy. За Pembro 2 үзнэ. Rage plays on the Divine knockорч байгаа юм байна. Justice and Fireball Lappy-г дуусгасан. Team Reject багаар 2 leadership point-тэй. Justice Kitty дараа амжицсан уу? За амжицсан бол Rage дээр revive хийчихнэ. Pembro-г надлаас нь биш та Sun HP дуусгаж байна. Таасар нэмдэ орой минь жоох ойдчлаа. Бас sorry гинэ. Шэрэ хийгэрэ манайхаа. За тэгээд Faze 2 kill point-тай бүтэн squad-оор явж байгаа. Тэд цааны цахаас Team Reject-ийг хүлээж байгаа л да. Эндээс Rage болон Justice нар зоргоо заавалч орж Blues-ны гадна талаас. За ямар ч байсан автосандаа суусан 2 тавьд Justice суулгах орлогыг Tonic мини дөрөвчтэй single tap өгөөд ихэлсэн. Team Reject хэцүү байдалд орсон да. За энэ цахаас яаж орж ирэх вэ? Faze Tonic Team Reject Justice-ийг ногтаад авсан. Rage машинтаа доогоор зоргоо захалчлаа тэр доогоор. 14 тимийн 48 тоглогчийн тулааныг бид үзэж байгаа. Killer White зоны гадналаас Killer White арч ирээд одоо китийг дарах 10 шиг бэнд штэ л юм байна. Өөр юмгүй юм байна штэ. Team Rage-ийг суулгах орлогыг бишгтаас enjoy өгсөн. Killer White-ийг дуусгахаас эндээс Viva Kid Train нам шахаад харчиж байгаа юм байна. Killer White баг жиж болно да заанда. За шууд унж байгаа юм байна Killer White. Их Udio's Gaming 14 дугаар байранд 1 elimination point-тэй унаж байна. 12 тимийн 45 лаж. Team Rage-ийг 2 киллтэй 13 дээр унсан. Тэгэд ээлж дараалал багууд нь унаад ах хэрэгтэй. GK за Data High Ground руу Ega9 Blade бишгтаас Enjoy дээр knockdown-ыг өгсөн. За Ega9 Sport бол Low Ground-аас байлдаанд оролцож байгаа. Зүүн талд нь LGD Game Vice CC нар харагдаад өнгөрлөө. IQ-аар битээ цаашаа чеклээд явсан. IQ-г сугаллаа да Suki. 40% damage лав IQ дээр очсон. Зүрхээр атгаад ах чинь энэ яах гээд байна ёо. On the south side, and you were talking a lot about this LGD split a little bit earlier, Blank. It seems to be staying pretty strong. Yeah, Suki on his loan, so it's really Ega9 Sports IQ сугалцсан LGD Vice Zizi IQ сугалаад авсан. LGD багийн ихний elimination point орж байна. Өнөөдөр зоон хайртай андаа гэж харин зоон бол хайртай татаад байна. Өчигдөр айцсан муу байгаад байхаар нь сүүлийн тоглолт үзэхгүй гэртээ ороод шүнжэнгөө ном уншсны гавья гарах гээд байна удаг нь айцгийн дээгүүр байгаа багууд унаад өгөх хэрэгтэй л гэсэн байна. Химэрийн буултаа өдөр таарсан байгаа ч. Дурлцсан юм уу зүрхээр хатгаж энэ тэрэг нэтгэ зүрхээр хатгаад би өдөр нэг кофе уусан одоо тэр өдрийн кофений зүрхээр хатгалт нь одоо хийлгэж байгаа юм шиг тааж. Challenge time за манайхан дээр зоонуудаа яаж татаад байгаа юм дэ хайртай татаад байгаа юм. IC гэхдээ 3-1 гэсэн байрлал авцсан энд явж идэг.
will need to push further in. Titan Box spot-ын тавьж Bigetron Lax дээлхай гаамдаас сууг татчих байлгүй дээ. Squad if they can move up to Titan's position. Сүфтэй инфорт би угаас нэг сүжиггүй дээ яагаад ч юм. On their west, Enigma Galaxy, and on their east, GK. Архиных ч гэх. Trying to stop that cross from LGD. Намаг алгас гэдэг юус ууж иддэг байгаа шүү. We've certainly done a lot of damage over to these other teams with LGD taking shots. Bigetron Red Islands. So teams should be aware of their position right now, taking shots up to GK Sports Биштасын шахахад бэлхэн Ragnar л Молотовыг явуулж байгаа маань Hofter Sprogod 80 дэмэжтэй. It just means that a lot of times these fights can be isolated to 1 versus 1 teams. Down towards the south side though a little bit harder because there is a lot of sightlines available. But BTR, Tem Entertainment, Vivo Keen, all teams that really aren't too much in the action, waiting for other teams to head up on their way. IHC also found themselves a nice compound over towards that western side of the map, looking to hold out box as well as GK ирж ямар олон баг шахах гэдэг юм бэ? GK зоны цахаас за facing байрлал бол бас гоё байна. Хажуугаар нь Биштас rotation хийгээд яваад өнгөрсөн. Биштасын PC-г суулаад авчихна уу? Чадсангүй. Биштас за энэ чи Face GK гэсэн 3 баг хоорондоо байлна. Биштасын PC-д ногтойн өнгөрсөн Z-ийн чи улаан PC-г Face-ийн дуусгаад авчихвэн. Face Clan 4 elimination point-тэй болсон. Тэ сүфтэй инфор цаанаа л түүний мотой ш. ICS Bigetron Gen Foster Data Gun-аас ног өгсөн IC-ийн босоод хэрэгтэй. Биштас Z-ийг дуусгаж өгнө Face. GK 3 elimination point-тэй Face багаар 5 elimination point төрсөн. Vintoras Биштасыг дуусгасан. Ийхүү Биштас Esport 1 киллтэй 12 дугаар байранд орноч тоглолтоос гарсан. Face үргэлжлээд GK-тэй байлтна. За GK байлтчих гэдэг юм байл гэдэг сая хүн багт ирж авах гэдэг гайд суухгүй байсан да. Нэд ороод ирсэн GK нокцсон. Face Clan ч хүчийг авчжээ. On that side, trying to finish off the player. They initially knocked. There's a fair amount of chunk damage to him, but won't finish the fight just yet. Өчтөр жатах хэцүү өнөдөр алдна гинэ. Takes a little bit of damage from his own nade there. Smoke has bloomed, but that left flank from Tony is completely exposed. Яг нэг blade GK Ragnar-ыг доотлаас нокдаун нэгээд өглөө. За яг нэг Sporting Ghost Blade нар low ground-аас дэш өгсөж байгаа хоёр тоглогч. Satan Ragnar revive хийж байгаа. Tony-г зүүнэлтэй Hope-тэй дүүлдэнэ. Tony-г улаалгасан Hope. Puts him back with a sliver of HP. The res being protected this time around. GK playing together as a unit. Tony-г Satan-ыг унгуулаад Tony-г өөрийг нь Hope knockdown хийгээд авсан. Hope steps up. Face GK-ээр адилхан нэг нокауттай болцсон. Гэхдээ Guide Satan-аар за одоо л гэтийг дараад boost дүүргэж гарч ирж байна. MR5 Lycan moving around trying to split open. Get that difference made. Face Vintorius за Satan-ы инфог авсан. Satan нь нээдэг явуулнаа. Vintorius-ийн нээд Satan-с range нь давж байгаа юм байна. Сатаныг авч явах гээд ёо юу хийчихвэ сая. Oh no нэрэстэ oh no GK юу хийсэн бэ сая. Багийн хатагтай чиг авч явах гэж оролцсон юм уу? Яасан мэдгүй. За Face багаар 10 elimination point төрсөн. GK 3 киллтэй 11 дэх байранд дуусаж байна. 10 тимийн 36 тоглож. Яа сая GK юу хийгээд ирсэн бэ бүр ойлгосонгүй. За тэгтээ Face болон Ego98 Sport-ийн зооны гадналаас орох хуваартай 5 секундээр 6 дахь зооны шахаа явагдаж эхэлнэ. Face Clan-ийн чинь алж штэ. IT Sport гоё position байна штэ. Nimagal Hamodeg IC knockdown хийгээд авсан. IT-ийн position энэ бол үнэхээр хайр хүрмээр байна. 16 голгоо орчно. Тэр бол тодорхой асуудал. Time Bigetron Red Islands-ийн гадналаас хүн шахаад орлээ. За Bigetron-ийн бол зооны гаднал Time-ийн хоёр байлтаад айлыг л зоороо орох хэрэг ах байлгүй дээ. Минут 50 секунд дараа 6 дахь зооны шахаа явагдаж дуусна. Юу, Tammy Mormon-ийн нэг Gen Foster-тэй амжилттай орсон. Foster goes down and a really good opening on the first knock. Liquid on the roof is also fairly exposed. Might have to drop down to play inside the longhouse with the rest of the team if Tem make their way all the way up. Oh, he's definitely... Oh, that's so unfortunate. He spotted Liquid on the roof but has to back off immediately to a third-party shot coming across the way.
IC Enigma Galaxy Radov дээр нокдауныг өгсөн. Radov-ыг дуусгаад авч байгаа IC Sport-ийн 2 төлөв нэшин point орсон. The good news is they know exactly where Liquid's going to be playing from. Misery has a very interesting spot here. Норма хийсэн өнөөдөр л ойлгосон гэдэг. Titan TQ LGD CC дээр нокдауныг өглөө. LGD нэг хүн ноклолцсон байгаа. LGD бас их тунах хэрэгтэй. За одоо энэ их тунах мунах яах вэ? Одоо зүгээр үлдсэн дөрөв мап дээр сайн тоглоод 16 руу орчих л асуудал байна. Норма хийгээгүй үзэж нокорлгүй. Үхэж буй тамирч хоёр агаар нэгэн чанартай ажгуу гинэ. Энэ манай энэ бүр нэг гой шүлэгч нэг дүү байна. Үүн уурнц зөвхөн бэлэн үцээжэнд өөр цэцэг навч юу юм төлөө. Уулан төлөө. Champions Time Bigatron-тай байлцах хэвээр байгаа. Champions Time-ийн 3 elimination point-тай. LGD Suki Enigma Galaxy Hamodi дээр нокдауныг өгсөн. Nades could be good. We saw Misery with 5 still left in the pocket. Not really much utility left here for Tem Entertainment, but that amount of damage is. За 23 оны 1 сарын 6 хүртэл одоо юу хийнэ? Desperate situation now. They've been forced out flank. BTR and now. Асуминда хаустаа баярлалаа. 2 дахь 10 мөн нэрний дэнэш орж ирсэн. Маш баярлалаа бро. Ямар гоё юм бэ. Bigatron-ыг Tem Entertainment дуусгаад авч байна. IC Sport. За IC Sport хамзааны гадна талаас авах шаардлагатай. Гэтэ тэд Enigma Galaxy-д байлдах уу? Дээдлийн хайгамдас Boxing Sport-ийн audition орж ирж байгаа юм байна. IC Enigma Galaxy-д байлдах юм байна. Phase Like дээр Egon Blade knockdown гэж дууссан. Tem Entertainment 6 килтээс 4 байндар унаач байна. 8 тийм 21-нд хаалгаж үлдсэн IC Sport багаараа 3 дахь elimination point хийгээд авсан байдгийн. Shots over their way. They've been waiting in the wings for quite some time. Vivo Keen really have not moved. 3 eliminations, but they've just been sat inside this compound for so long. Face Venturous Tonic хэлсэн. Энд чи LGD-д байдаг Tonic дээр spray өгсөн. Venturous багаас соолоо явуулсан. LGD Gaming багийн 5 дахь elimination point нь орж байна. 8 тийм 19 тоглогч. Гоё юм аа. Гоё үстэй. Egon Blade Gust. Доод талчаад Blade LGD Sugi эсрэг логоандаас дэш өгсөд гадарсан. Vice зүүн талд нь яаж байгаа. Face Venturous гэдэг дуус хооллогын Viva Kid Adrian хийж байна. Viva Kid full scatter явж байгаа. 3 elimination point-тэй явж байна. LGD Sugi Egon Ghost-ийг knockdown хийгээдсэн. Blade ганцаараа соолоо үлдсэн. Ghost-ийг дуусгаж тэд багийн 6 kill хийсэн. Egon Ghost соолоо үлдсэн баха. Ghost-ийг дуусгаад авсан. За их Egon 88 4 киллтэй 8 дугаар байранд орнож байна. 7 тимийн 17-нд олож үлдсэн. Яа. За энэ ч гоё юм болоод байна шүү. Чик-мик харах гэдэг юм шүү дээ. Үнзөө чарлаад өг би барихшээ гинэ. Let's go 4 чинза from Pakistan гэж тэгтээ дарах мө гэртнэ. За Godless-ыг одоо таарсан Suki. За бити давраа Suki тим хайрахгүй шүү. Бас мини 8x-тэй single tap явуулж байна. За Boxing Break MVP-гийн reply бид нар таруулж play бид нар таруулж нээдэр дуусгаж байгаа юм биш те. Boxing Sky knockdown-та болцсон. Trisme Sky дээр revive-ийг орлогосон. Isaac-та дахиад нээдэг явуулчихна. Alex-ийн задал box Bensu хагдаж байна. За тэнтлийнх нь info авж байгаа гэдэг Bensu дээр knockout-ыг өгч хэрэгтэй IC Sport нэгэнтэй дөрвөлнэ шүү point-ийг хийсэн. Boxing талаачид дуусгаад авсан. Godless-ыг LGD Suki унагчлаа. Энэ Suki ямар зөв миний 8x single tap өгсөөр байгаа дуусгасан уу? IC Alex Boxing Trisme унагсан. IC Sport багаар 5 elimination point төрсөн 7 тимээ 14 долооч. Гэхдээ IC Sport-ын Godless-гаа алдсан байдгийн LGD MVM knockdown-та болсон. Boxing Bensu-гаас IC Alex руу нээд явж байгаа юм байна. LGD надаа хамар дооч Titan байна. Эргээд ардалч Viva Kid байна. Тэр мэрлэгөө байлдмаар юм аа. Why ингэж IC руу байлдана вэ? Маш бүр аимштай таньд болно. Магаш бүр үнэхээр бүр үцгээс ч бүр амар. Нөгөө 8 баг нь 12 мапга тоглолтог хийгээд гүйтсэн байхгүй да бро. Viva Kid LGD рүү байлдаад өгөх хэрэгтэй. Viva Kid full squad-аар явж байгаа штэ LGD-тэй байлдах хэрэгтэй. LGD анхаарлаа IC Sport руу хандуулчаад бүр салахгүй нэ. Тэдэрхтээ зооны цахаас өөртөө орох юм байна штэ. Boxing Bensu бас дуусах юм гинэ яваа easy. Bensu plays on да дуусаж байна. 5 тимаараа тоглож үлдсэн. Boxing Sport 4 elimination point-тэй 6 дээр дуусаж байна. Эхний 16 багийг авна эндээс. За Viva Kid Macrel нь гоё шахаад ирсэн байгаа LGD рүү. Macrel-ээс гоё чимээгүй нээд ороод ирээсэ.
if 6 IC Sport-ын зоргоо орцсон. LGD зоондоо шахуулаад дээшээ хай граунд руу гарна. Viva Kid наашаа LGD дэргүй чимээгүй ганц хоёр нээдээ болоод байлаад өгмөр ах юм аа. Viva Kid зоонд орцсон учраас наашаа дэж гарч ирэхгүй юм болов. building though in control of Vivo Kid. More than likely we're going to see Vivo Kid. Магаш нөгөөдрөө Last Chance-ийн 16 багийн тоглогчид 2 дөрөв тоглолт хийн шүү дээ. Bros юу ойлгоод байна вэ? IC Sport зоонд гоё орцсон байна уу? За, Macrell нь дэше Molotov-ыг явуулж гин. LGD рүүгээ Viva Kid байлах нь зүв зүйтэй асуудал байсан. Яхаагүй энэ LGD-ийн high ground руу Macrell нь явуулж байгаа Molotov-ыг. Zone 9 now starts to enclose. Teams will have to move. McGrellin's got great spot here versus LGD, supported massively well by Diego. But look at all this open IC Sport-ын зүүн талаар Viva Kid за rotation-ээс нь гоё суугатаад хөрхтэй. Хамжаад машинаас бууцсан шүү. Сайлогийн инфог авцсан байгаа. LGD Suki Titan P6-ийг дуусгаж байна. Titan team-ийн хүн 1 киллээ 5 дугаар байдлаар унсан. LGD Suki бокснууд очиж автлаас буугаад ирсхүүе. Нийгмаа гарагсан Lord-ийн автлаас Suki буугаад ирлээ. Нийгмаа гарагсан тикэлтэй 4 дээр нууж 3 team 10 талааж үлдсэн. LGD MVM дээр knockdown өгөөч дахиад spray өгье. MVM дээр knockdown-ыг IC Alex өгсөн байдгийм. Зүгээр ороо guys Alex MVM-ийг дуусгаад авсан. LGD-гээ Suki Vice-ээр дууд тоглож үлдсэн. Vice-ийг дахиад унгахтай Alex маш гоё шотууд явж байна. За ямар гоё юм бэ? Suki дуус. IC Sport LGD Gaming-ийг eliminate хийж авч тэд 8 elimination point-тай болсон. LGD 10 киллтэй 3 дээр унсан. Одоо тэд Viva Kid эсрэг 4-эсрэг 3 талаа нэг хийх хэвээр бүтэн squad эсрэг IC Sport. За Viva Kid-ийг за Viva Kid-ийн дээл хайрганд татсан. Ziol Adrenaline knockdown-ыг өгсөн 3-3. Ziol унмааргүй Ziol Macrell-ийн ургаад авсан. Вау, IC Sport яан гэдэг юм бэ? Solo Diego-нор IC Ziol IC Sport хийсэн байт юм ба. Viva Kid дууссан. Тийм ээ залуусаа IC Sport Alex ёо бүжгэлж чанд харж байна. Celebration интер бол амар антхөө. За та манайх IC Sport-ийн зүр битүү магтаад комент урсган гэж найдаж байна. Alex-ийн бүжгэлжээ харааш тээ ёо. Яа гэдэг юм бэ? Тэр ай. Хөрх юм бэ ямар. Яа. Засаг дараа 1080 damage дөрүүлнэ шүү point-тай үзүүлсэн байт юм байна. Хөөхөн багаас бондачаад гэд манай чиад гэдэг хэвгүй. Бачлаа ваны. Чиад гэдэг л манай IC чи. Бондачаад гэдэг. Яа. Намаг чи лаг шүү, сайн шүү гинэ. Намаг сая тэгсэн харсан үстэй. Вау, IC Sport. Фүтээ squad-тай тулж байгаа сая болол. Нокорцсон байгаа. Тэгээд улаацсан байгаа. Бас гоё тоглолт хийсэн гоё юм. Аркармал гаалгал гэсэн бол чи бат байц chicken гэсэн эрдэнэ очир nice гинтэн дорж очиж гоё яштай гэсэн бол Linux after sex гаалгал гэсэн байна амраа мара уухаа гэсэн инх чи ёо гал гэсэн бол Linux after sex пүү гэсэн байна дүүрэн заг вау гэсэн байна даваасрын энэ дава яа гэсэн байна даваасрын энэ дава вүү гэсэн байна даваасрын энэ дава ээ гэсэн байна би галзуурч байгаа шин сэтгэл мэдрэлийг өвчтэй юм чи гэж бодож байх та. Нуур Баатар вава ицэг гэсэн маань мөнзөө орлоо шүү. Сая харж амцсангүй гинэ. Бүжлээд хөөхөн штэ гинэ. Мөн хоёр пүү гэсэн хайшуу дүүнэр гэсэн маань баасан жон ганц зэрэг сүгнөөд сугнууд харин яах вэ? Долуулаа ирээд өглөө штэ гинэ ганцлаа самбо. Гой гэсэн мөхсөг. Тийм ээ өчигдрийн гарууд хаана нөгөө бардаад байсан яасан чадна гэж хэлээстэй гинэ. Засаг дарга амар байлаа гэсэн байна түмээ. Амраа чи дахиад орилооч гинэ намайг. Баярлаа мөн зүгнэ цэвэн бол зүгээртэй. Тавглаг бод гаалгаал гэсэн байна. Мөнхтөл гаалгаал гэсэн байна. Жагс сайхан би хөө засаг дарга хамгаа дарлаа гэсэн байна. Хааги за чимээгүй байгаарэ. Би юунаас хоцорчих ба shit гинэ. Хааги чи маш гойноос хоцорсон. IC Sport-ийн дүүнер чинь чек хийсэн байсан. Гэтэ чи үз чадаагүй гогчин. Уун баяр nice гэсэн байна. YouTube-ийн комент бас давхар уншаад явж байгаа. Мөнхөрт нь явж арих уу яа гинэ. За зүгээр гараад үмэн.
Тийм ээ итгэл хэрэгтэй гэсэн байна пүүж галаа шивав гэсэн бол PM дорж алтан уяг вау яг л хуучин зис гал гинэ тема come on гинэ мөнгө шагаа болтоод солиотой гэсэн байна. Нэмаа огон байр сайн байна итгэж байсан шүү гэсэн байна. Баяг гэсэн байна. Ариуг арин бол гоё юм аа гэж чинь төвшин баяр эцэг хүртэл дэмжнэ гэж өчтөр бичиж байлаа гэсэн байна төвшин баяр. IC Sport 27 total point-ийг энэ хүн map дээрээс тэд авч чадсан. LGD Gaming 20 point-тай Viva Kid 16, FaZe 12 нотод дуусгасан бол Nigma Galaxy 8 оног авсан. Үргэлжлэлтэй үнэн чугаараа дүүнраа гэсэн байна Jaggy Jack. Баттай шагдар болж байна өшөө цаашаа гэсэн бол шинэ хэлс хэрвж хүүхдэд цачаачлаа аймаа хашгирлаа штэ гинэ. Ууг наавна одоо үсээ хусуутлаа. За ууг наавна үсээ хусуучаад хусуусан зураг пэйж руу чатаар явуулчаарай. Эг нараа wow nice гэсэн байна. Амгалан байр дөрж намж хаа яйцээ гэсэн байна. Найс нь бүр дунд говьд ажиллаа явж байна гэсэн хөөхий. Алтан гэрлаг энэ хүүхдүүдийг басах хэрэггүй л гэсэн байна. Хайдав хагийн энэ мөчийг мөн ч хүлээлээдээ гэж. Эг нараа ахад chicken гэсэн бодол цэнж жагаал мөнх сүмбрэл муудаад байсан нөхдүүд дуграач гинэ. За ингээ top performance LGD Suki, Aras Knights Alex, FaZe Ventures, IC нар бичигдэж байгаа юм байна. Don't give it to him. We've seen HVVP have like 3 players with 1,000 damage, but 1 player having 1.5k in the one game. And the fact they didn't even manage to win the game. Яхад Эрдэнэ ч багийн эзэн мөнх ч үзчихэл байгаа бахтаа л гэж Эрдэнэ нот Баттар өнөөдөр гоё яна өчигдөр унчаад байсан юм аа л гэж мөнх Эрдэнэ бити хэрүүл хийх гээд бай зүгээр л баярл бро гэсэн байна. Бэмтар шалтгаыг IC төдөө битүү дахиад 222 гинэ. IC Sport-ыг 3 дараалан 3 өнөөдрийн 6 одоо ингээд үлдсэн 4 map дээр саяны 1 чиг одоо үлдсэн 4 map дээр 2 чиг идэх юм бол мөн зөө үсэх хосуулна гэд ам гарчвал одоо хосуулчих юм шүү дээ. Яа наггүй байгаа да. Манайхан төвчээргүй муулаад байсан би ингийн мэдээлэл байсан шүү дээ залуусаа гэсэн маань жагаа сайхан бих бат. Тийм байлгаад яг ойлгох шахлааг нь отхон давж өгдөр. Яа амар үзлээ шүү гэнэ мөксөх. Пүүж галаа би нэргэн гэж хэлээ ястай гэсэн байна. Мөнх хот мөгээ дүүнер чаднаа гэсэн. It's a massive change compared to what I've seen from them. Хэдэн тоглолт үлдсэн ба? Одоо 4 map-ын тулаа үлдсэн байгаа. Би зүгээр сая LGD Gaming-ийг ямар нэгэн байдлаар дуусгах хэрэгтэй гэж би угаасаа дотроо бодож байлаа. Тэгээд LGD Gaming-ийн тоглогчдыг Alex бол зүгээр нэг нэгээр нь сөхрүүлж илаа штэ сая болоо. Тэгээд Viva Kid бүтэн squad хүний илүүтэй squad тулж авах гоё наа гоё. Модон гэс хусаад өгнө нэ ёо заа. Баттер хаа яран дэргээ. Эртгэн толгоогоо халзан болгожийг нэ баасан дарж гайг байгаа. Чики эзэн манайхаа сүлжээ оноод үзэж болтгоо гэнэ. Чики эзэн штэ сая дөнгөж Miramar map-тай чики идлээ. Одоо сайхаг map бол тэдний map уугна. Ойрд үтсэнгүй завгүй юу болж андаа залуусаа л гэсэн байна Баттэлгэр IC Sport сая чики эзэн. Alex бүр амар гинэ. Тэгээд Alex-ийн ёо тэр бичлэгээ за эндээс би тастаж авч байгаа нэг гоё видео эдит хийнэ. Тэр яг бүжиглж байгааг YouTube-нээсээ гоё тастаж авч байгаа. Нэг бүжиглж байгаа. Дахиад камер шилжээ дахиад нөгөө гаргаад IC ингээд лайк майк гэснээр дараа дахиад Alex бүжиглж байгаа ёо. Амар хөөрхөн хөвчүү нэр. Амгалан байр дорч намж өө чадан эртнээс билд үсэ гинэ. 16-д үлдээд 5-даа шалгарчвал би наан ч авгаа авах гээд байхад үеийн самга хайж байна хаахаа гинэ баасан ч ганц зэрэг. Юу гэдэг юм бэ? Модон байгаа штэ. Эхний 2 найз ирсэн байсан 0 үзчихэд гараад иртэл баасан гээд гуруулаа гараад явчих хаахаа гинэ. Оо заашгүй. Эхнэрүүд гараад шоудаа талгалцсан. Баяраган бат гоё шүү гэсэн байна. Отко IC хэдэд байгаа. Одоо overall rank хэдүүлээ харцгаан. Болооштой өшөө давъя л гэж юм. Зоны 90 биш зоо голоо тогломоор байна гэдээсэн чинь энэ шүүтэй тийм ээ гэсэн Harris Shark. Жаган сайхан биход IC Alex маань сүүлийн үед л багаж ирээд байна уу да миний бодол гинэ. Өөл тийштэй манай засаг дарга бондооч дүү наана IC Sport winner chicken нэр хайтай шүү дүүнэр минь гэсэн манай чиё. Чи бид хоёр адилхан юм аа гинэ. Сүлжээ унаад байгаа. Толгойд авцасаар IC шинэ рекорд тогтооно. Бүх үед тоглосон хамгийн өндөр оноо гэж.
Эрдэнэ Цохбаатар хай бро орой өдргүй. Урлан баяр мөгчл. За юу болж байна? IC спортын хамчсан чиг хийдсэн. Одоо бид бүгд overall rank харах гэд хүлээж байгаа. IC үнэн ч фанат байсан байсаар байх болноо гэж нуунаа. Чи бид хоёр үсээ усах үедээ би ч одоо 3 чиг хийх юм бол үсээ усна гэд өчтөр ярьжсэн л та. За нэг нь яг үедчлээ одоо 2 дараа жараа читгэхгүй гэд бодож байгаа шүү дээ. Амгалан байр доош нэмж IC одоо 2 өөр байна гэнэ. Одоо 2 хувцас IC амжилт залаасаа гэсэн байна. За ингээ харцгаая IC спорт 9-р байрлал гараад ирсэн. Тэд 66 поинттэй агталтаа. Titan Game биш таас Nima Galaxy-ыг хайжээ. За LGD Game-ийн 6-р байрлал өгсөд гараад ирсэн 8 map pizza LGD өшөөж цаашаа агшин тоглолтыг LGD хийх шинжтэй шүү. Skynet Game-ийн доошо бүр алга болж гисэн. Одоо мөнзөг өсөг хусуулна гинэ. За Skylet-ийн 13-аар унсан. Big Tron Raid-ээс 15 руу, Game Lord 16-аар унсан ба Team Reject 14-ээр хадгалсан байна. DRS-ийн 17-аар унсан. За бусдын ч яах вэ? Хайраа уучлаарай хэлээд өгөөч гинэ. Баяраа Ганбат хайраа уучлаарай гэсэн байна шүү. Улаан баяр мөгч бол манайхан сайхан дэмжээд өгөөрэй гэсэн байна. Дахиад чиг хийдвэл чи миний хүүхэн болоорой гэнэ ариу санаар хүсэж өгье. Чигнэр би үнэлж юм байна л да. Батар шагдрах лайк гэсэн байна. За YouTube-аас комент орж ирж байгаа. Хэдэн баг шалгахын гэсэн мань 16 баг цаашаа шалгарнаа. Тим энэ чинь Zeus IC-ийн залуусаа гэсэн байна. Зэмч сэтэл маш гой тоглолтыг хүлээн авч үзсэн. Мирамар маф. Ер нь чиг идэхэд ойрхон лсэн л да. Эхний Ирангл дээр бас чиг идчих байсан газар тэгээ чадаагүй. Тэд 2 дахь мафтер чиг идсэн 12 elimination point-тэй чиг идлээ. Because we're still seeing a lot of these teams from the bottom side of the leaderboard performing very well and Мухац модератор байна уу гэдэг нь байна штэ наа чин гой шуургашаа гэсэн мань баттгэлэр ёо сайн унтаж байсан дүү нараас ирээгээд хийхээ зүгээрээ гинэ. Би ч бас гэтээ бүр амар орилсонгүй бас дорж баяр мань IC чаднаа гэсэн байна. Цочиж босоод наасан гинэ. Одоо ч итгэсээр байгаа шүү л гэж энэ дорж баяр мань пүүжа галаа манайхан хүний нэг шеэр нэг лайз давалгаал гэж үгсүг. Лайк давалгаал гэж юм уу? За, аналистууд одоо IC спортын нэрийг оруулаад ирсэн. Box Gaming Phase IC гэсэн бол Time Entertainment IC Vivo Kid гэсэн баг тавьжтай нэрийг дуртаад эхэллээ. Мөнх аз би топын групп чатанд орё дөхүү гинэ. IC гэж давалгааллаа бидний урам их хэрэгтэй айлгсан байна. Яа сайхан уумар санагдчихлаа. Миний ч ажил цэгцрээд гинэ. Өнөөдөр угаасаа алах гээд сууцгааж байгаа 4 дүүл чинь ганталга. Утгагүй уултнаас татгалцдаг байх хэрэгтэй. Ямар ч зориггүй утгагүй ботход шаал юм уулаад гэж ботмоор байгаа уулт арт арснаас хүн бол татгалцдаг байх хэрэгтэй. Not being able to be a pro PUBG mobile player. I've seen him play. We've all seen him play in those segments, you know. I think Max could do it. Big Tron хамгийн өндөр өнөөтэй буюу 23 киллтэй чикэнтэй нэрийдэж 38 point авч байсан бол хамгийн олон киллтэй соло тоглогч Starter Action 12 киллтэй чикэдэж байсан байгаа шүү гэнэ. Манай мөнх эрдэнэтэй гоё мэдээлэл өгөөд комент үлдээгээд гоё эдэмаа саяхан алдсан юм аа гинэ. Мөнх хаз манайх Зисийг санагдалж байна шүү. Ямар гоё юм бэ гэсэн байна угнаа. За ингээд тоглолтын 3 map сайн хог map эхлэж байна. IC спортын дүндөртөө дахиад амжилт хүсье. Архийг бол алгасаа л гэж тэгэлгүй ах уу. Баталын зэн золцол лам. За IC юу болоог нэ 2 дахь map дээр чек хийсэн. За ингээд сайн хог map-ын дудлаа эхлэж байна. Пүүжа галаг топын чатанд нэр нэмээрээ. Удлаа би мөн зөөр худг байгаа шүү гэнэ. За байхад болж байгаа нэр тийм л байна л та. За ингээд онгоцны чиглэл бантай руу чиглэлээд Каос бантар хатинаас бантай чиглэлсэн онгоцны нислэг үлдэгдсэн. Тийш туух бахархмаа зөөд штэ утгагүй баригталд
Нэг зөвлөггүй уулт болол. Interesting to Тэнийг see санагддаг how these надад. drops happen in our one and only Sandhawk. Looks like a hot drop over in Paradise Resort. 10 going to be Зэнгэд IC спортын Pioneer руу буултыг хийсэн. two teams vying for a Ариу санаар Хооланд нь хайртай шүү. Гой тайлбарладаг болохоор гинэ. Баярлалаа Ариу санаар. looking out for other hot drops. GK. Well, looks like this is За, Time Entertainment-ийн хөө Paradise Resort дээр хамтдаа тэрэлдэд буусан юм байна. Rivals and box on the northeast side. This is out to the east of Paradise Resort where we currently are. Намайг галгал саяхан явагдаад нэрээ энэ залуучуудын артистэлтэй орчин согтоорох бас айгүй олон хуваар буурж ийн гэсэн гой мэдээ бас цаадаагийнхан өгч байгаа юм билээ ш тас. Нөлөөтэй байгааз бас гой нөлөөлж чадчихагааз. Between a couple of the players, but we'll have to see how Одоо that гэхдээ орчин үеийн залуучууд бас айгүй гой болцсон юм билээ. Bravo. Юмыг арай өөр өнцгөөс хардаг болцсон. Haven't kicked off the fighting just yet in Paradise Resort. It's a northwest circle. Бид нар угаасаа тэгэл Tem Entertainment ирээдүй looking to get илэрхийлэл much done here. Both these teams are болж point байгаа apart. учраас. Currently Tem ahead by 1 point over GK. GK starting the day in 60. тийштэй намаа мөнх чагаал гэдэг штэ. Мөнзүү чам мөнх чагаал гэдэг юм уу гинэ. Олон баяр мөнх чагаал. BTR up towards Hatin. Beatron Red Islands Hatin дээр Could move down if they want to, but this position is pretty decent for them. Heading up towards that northwest side, like you say, John. Hatin comfortably in this one. Vivo Keed also up towards that northwest island. At that last LGD Gaming. should have been a win. Вау. Вау. За эц чик милачигээд 10,000 дэнэ шаарж ирсэн маш баярлалаа. Хий илгээсэн бэ? Комментэн дээр бичээрэй. Дэнэ шилгээсэн баярлалаа. Эц чикнийг милаж байгаа юм байна. Бас намайг милаж байгаа юм байна гэж. Ахиугаа дими хүүхдүүд агаа нь акэ чимээг амсалгүй 12 жил болж шүү гүнэ баасан жавын ганцраг ямар гоё юм бэ. Тэг чи гоё ярьж байгаа болохоор гэсэн байна баярлаа. Which player had the most risks in the group stage гэсэн мэ Geek Fam. Хамгийн олон risky. Revive хийсэн гэсэн үг юм тий. За Paradise Resort дээр байгаа хоёр баг тамирч тун удахгүй тэгэл байлтанда гэхдээ л ийм ойрхон нэг кемптер бууцсан баг тамирчд хоорондоо тийм чамархан бас тулаад байлдчихдгүй юм байна лээ. Энэ бол survival stage ялангуяа одоо хоёр дахь боломжоо бүр ашиглаж 16-д орохын төлөө амь тавьж байгаа хүмүүс шүү дээ. Ялангуяа яг энэ 16-аас хойш байрлалсан байгаа. DRS-аас хойш Phase, Tem, Box, GK, Ego9, Viva Kid, For Yuval гэдэг баг тамирчдууд бол маш том асуудал тулгарчаад байгаа. Жагаал сайхан бихот за би гинэ баярлаа. Жагаал сайхан бихотаа маш их баярлаа. Donation хэлгэж байгаа. Маш их баярлсан шүү. Don't have to just saunter in and pick up those grand final spots themselves. Одоо тийм магаш нөгөөдөр хоёрын last chance-ийн тоглолтыг үзчихэд 23-ны 1 сарын 6 хүртэл одоо ямар нэгэн тэмцээн уралдаан байхгүй юу хийнэ. За гэтээ тэр дундуур гоё гадны янз бүрийн баг тамирчдын нөгөө дэлхийн аврагын баг тамирчдыг хамарсан гоё screen мэрэгжлийн тоглолтууд болох байгаа гэж бодож байна. Болох юм бол цаг тухай бүртэн та бүхэндээ каст хийж дамжуулна мэдээж. Тэгэхгүй бол үзэх юмгүй бас хэцүүдэд идэв юм аа. Сар гэдэг чинь бас урт хугацаа байна. Инхватер хурсах вау сая эцэг мира дээр яасан гэнэ чиг хийсэн цаад бол чинь би яасан соёлтой л байдаг шүү үлэг гөрүүлийнхэн гинэ. Соёлгүй гэж хэлээгүй ш таха. Та нар чинь бидний үргэлжлэр дуурайлал. Beatron Red Islands за Phase-ийн тоглолтын инфо гинчнээс авцсан байгаа маа да Venturis. Саагов мапын гол классик зэвсэг болол мэдээж TBS. За ганц саагов map ч штэ ер нь бол нэг юм тулсан тоглолтод сүүлийн мөчөд бол TBS барьж байгаа барай явж байгаа талс л ганган штэ цаадах чинь. Titan өнөөдөр өчтөр алж байсан даа гэж нэг 1-6 хүртэл сайхан аялах юм үнзүү гинэ. Үнзүү өөрөө tournament зохиогооч гинэ. Би ерөөсө cap tournament-аас бас хөндөрчөд аягүй хуудаж байна. Би одоо тэмцээн зохиовол зүгээр дуурын 16 баг орж ирэл тоглолчихно л та. Тэгээд үнэндээ бас нөгөө cap хийгээд нэг 3-5 цаастай ингээд нөгөө ноцолтоод тэгээл такса хий өг байр гэл бабаба гэл. Тэгээл дээрэс нь аягүй хэрүүл гардаг байхгүй. Тэгээд хэрүүл мөрүүлээс нь ерөөхдөө залхаач гэх юм уу. Ер нь бол нэг жоохон сөрөг энергиэс нь болоод ерөнхийдөө Carpenter зохиохоо болцсон юм аа. Зөв кастинг хуваар бол каста бол хаач хамаагүй юм биш. Гэтэ Peace First Blood багтаа авчирсан. Гэхдээ Phase-ийн Tonic дуусгаад авсан.
gives a lot more time for BTR. Найс мөр дуунгарт явж байгаа шүү. Дүүнраад тэмдэглээд буудалта пи уулаач алчаалаа тайлаад гинэ цаац. Мөнзөг хэдэн оныхог нэмэгтэй хүний насыг битэн асуудаг байгаа шүү. За нэг тулгаа пранк давлгаалах уу guys гинэ. Дэлхийн авгын ирхээл авчвал гоё байна. 2 Монгол баг хараад огшид сууж байх юмсан гэсэн байна. Би дөрөв хүүхэдтэй үлгэрлэх учраас уугаад димээ. Уудаг байл туссан болохоор гинэ. Тайвших болоогүй шүү гэсэн маань гэрнэтэнд орж очоо. Аваад одоо тоглоод л байна гэж. Алтан манай хаа оройн дөргий. Цангад геймлордтай бишгтаа Зэси шахадаад Навалав респрей өгөөд 70% дэмэжтэй зогсоосон байгаа. Enjoy геймлорд Виктор дээр ногтаа нүгсэн Викторыг гүйцээж авсан бишгтаас 2 дахь elimination point орж байна. Геймлорд нар болон өөрөө хумуулан заавлаас нь болж байгаа шууд бишгтаас уушаа шахчих штэ. Эндээс бол Робс артлаас нөгөө хүн дээрээ байктай иржил байгаа юм шиг харагдах юм. Навалав китиг дараад гарсан Зэсиг нээд явж байгаа. Нээдэнд нь орцаа Навалавыг дуусгаад өгсөн. За бишгтаас 3 дахь elimination point хийсэн бол геймлордоос инхүү дуу толооч үлдсэн. Дахиад чиг харьяа гэсэн мэн сэги нас чицүү найзууд чинь ямар жилтэй вэ гинэ. Ямар гоё асуудыг. Нас чицүү найз чи ямар жилтэй вэ гинэ ямар гоё. Наа чи айкугийн бодлого бро. Манайхан тавилга усрах ажил хийн шүү гинэ угнаа. За Time Entertainment Bootcamp-ийн 3 Vertlаас-ыг шахаж Bootcamp руу орж иж байгаа. Bootcamp дээр boxing спортын байсан гараад наашаа гарчжээ. FaceTime магадгүй Time Entertainment байлдах юм болов. Bootcamp Center-тэй Place-ын татсан IT спортын яг хажууханд талд Team Reject-ийн явж байгаа юм байна. За IT спортын артлаас магадгүй Titan-ийн ордишн давцаж орж ирэх магадлалтай юм да гэж харж энэ зоон татаад эхлэхэд Nima Galaxy back to the mainland for a lot of these teams. And this is where the power of that split from FaZe works out. Сэтгэл сайхан таах тэгээ бүх юм болд юм дөө. FaZe Winter-ыг хажуу талаас нь Big Turn Gen Foster маш аимшигтай спрей өгчээ. PC-ийг тэр галын цаана FaZe Miss 5 knockdown хийсэн. Quickly cleaned up and Abhishekta's in a slightly worse for wear spot though, still able to hold out versus Game Lord. Down to 2 players as Navarro did go down. 4 rivals, 24th place. Need to bring things back up to speed a little bit. Out in the blue at the moment, coming in from that northeast side. They'll be running into Game Lord sooner or later. GK Ragnar Forever Walkie дуусгаад авсан. Pushing down 4 rivals looking to try and Forever заянхуу 3 өний бүрэлдэхүүнтэй үлдсэн. GK багийн эхний elimination point-ыг багтаа авчирч байна. Бүх төрлийн ачааны машинаар үйлчлэн хот хөдөө гэсэн байна пүүж агаалаа. Захирал хай өрөмдөргий. And remember at the start of the day we were going to be looking at probably the bottom 6 or 7 teams from this set of groups to be the teams going home, and right now that includes GK in 19th place. They are the 6th lowest team. FaZe up in that. Манай топотоос дундгаа юу хүн байна уу гэнэ хааги. Very close. IT минь галыг асаас юм уу гэнэ тэгсэн юм бро IT sport Miramar after chicken эдсэн. DRS still trying to pump those points up. Back to a more of a calm and passive play style which I respect. I think it's the one to go. Бро Brown баруун аймаг руу малт явах уу гэнэ. За манайхан бас хоорондоо гоё. Ажил төрлөө ярилцаад би биндээ ашигтай тустай үйл хийгээд би бинийхээ ажил төрлийг бас дэмжиж ах шиг байна. Дэмдээ дээрс ирчэндээ гэж сайхан үг байдаг шүү дээ. Ариук харин бол дундгаа явах юм уу? Эрдэнэ даа мөнхсөх манай он жавштай мөнзүү гинэ. Маш бүгд үзэж эцэг нь хүртэл эцэг дэмжээ гэсэн байна. Баскет имбэл магаш тоглолт байгаа юу гэсэн. Магаш нөгөөдрөө survive last chance-ийн тоглолтод буюу дэлхийн аврагын явах топ 5 баг шал гаргах тоглолтуудтай шүү дээ. Мөнзөө үсээ хусаад камертай стрим явна үстэй гинэ. Хэрэг өсөө усч юм бол би перек зүд юм байгаас дийвэрээ да. Халсан чигээрээ камертай стрим явах юм бол яа од олон сте Монголтэй.
Box Sport bootcamp дээр FaZe-ийн баруун талаас орж ирж байгаа. Зүүн талын high ground на Team Reject. IC Sport-ийн bootcamp-ийн баруун талын гүүрэн дээр за position-тэй байгаа. Team Reject IC Sport-роос анхаарлаа хандуулад байна. Bootcamp Center-тэй play сан жижигэд цаа IC Sport-ын гол гарч зорго орно. LGD Nima Galaxy Ratafig дуусгаад авсан. Хөвсгөлийн их байна уу гинэ. Луу жилтэй эсдэг гинэ. Үгүй шүү бро. Beatron Misery Viva Kid Adrian дээл хай гамдас их дуусгаад авсан. So a lot of these teams on the northwest will have to move. So already Vivo Key taking down one player from BTR makes that route in towards that circle a little bit easier. Би ч болгоных штэ гинэ. Unfortunately, probably the main routes of rotation for Vivo Key are going to be cut off pretty effectively. IHC controlling the trifecta compound. You got FaZe also on that landfall that is that normal crossing that you can take from that northwest island position. It looked so hopeful for the teams on that northwestern island with the first Forever Lapi Yipu. За баруун тал геймлэр Akashi cross нэг үуч. Nima Galaxy Lord Titan P6 дээр нокдаун нэг өгсөн. Гут цаанаа шахаа автаад минут 50 секундын хугацаа үлдсэн байгаа. Дуусахад Titan P6 зооны гадна талд revive хийж байгаа. Nima Freak Titan руугаа гараад ирж байгаа юм байна. За босгоод ирсэн штэ гэхдээ P6 дээр revive явагдсан. Хоёр талаа шууд машиндаа суугаад явах орлогыг хийсэн. Булганых ямар олон байт юм бэ те? Би ч өөрөө завхных штэ. Завхных агаас last chance 4 гэж байсан 5 болцсон шүү. Тий. IT Godless-ээр нокдауныг Vivo гэж Magrel нөгсөн. Яа Vivo Key IT Sport-ээр нокдаун өгчлээ. Тэд бол голоороо гарч ирчихсэн да Ziol буцаас хэлсэн. Beatron Laxi ноксон. Liquid knockdown-тай FaZe like and Mr. Fire-нар голын дээрс маш гоё хүлээгээд авчлаа. Tonic гэхдээ knockdown өгсөн. Tonic нокорсон байгаа. 10 minute-тэй Baby knockdown өгсөн FaZe дээр. IT Godless гаалтсан. Гамбата цолбаасынхан би харангаа гэнэ Экватор хөрсөг би Сүкватрынхаа адуу өгөн шүү гэнэ. Адуу өгөн мэдүү гэнэ. FaZe-ийн хоёр ч талштай 10 minute knockdown-ыг өгсөн байгаа. Lightning бас дуусах оролдого хийсэн Baby. Team Baby гэтээ цаалаас boxing break MVP knockdown хийжлээ. FaZe-ийн like-ийн хооронд хоёр хүн ямарч байсан revive гээд босгоод ирчих боломж бүрдсэн. Box Sport bootcamp дээрээс 10 minute руугаа байлдсан. Bensu, the rest of the team really holding a very dominant position within the map towards bootcamp itself. FaZe Төшөө би зүгээр стрим үзэж байгаа болохоос хаана амт дээр ч сонсох гээгүй штэ гэнэ нэг энэ яаж юм. IT Sport за bootcamp-ээс уршаага Pioneer артлын high ground руу энэ хүүд play сан татсан. IT Sport-ийн Viva Kid-тэй байлдаж байгаад орж ирмээр юм да. Viva Kid яг parallel barrel дээрээс зоргоо орж ир. IC ямар ч байсан зоргоо. FaZe-ийн тоглооч шинчээ дуусаж байна. Tonic-ыг like and revive хийж байгаа. Beatron Jane Foster Blues-ийн гадна талаас spray өхөндөө. Айцаа дахиад дэлнээр адуу өгнө гинэ. Би одоо тим юм өгөн тэдэн дөрөв шилжүүлэн нэгэн тэгнэ гэсэн юм дөрөөсөө сэтгэл хөдлөл байха болцсон. Юу эртээ нэг амар 2 сая төгрөг нөгөө яг нэг хандвэн явуулчихсан нэг жилхүү 2 сая төгрөг өгнө гэж нэг хүн дагдтаалаа тэгээд тэрнээс хойш би хаширсан. Хотод байдаг штэ. Хотод байлгүй байд юм бэ пүүж агаалаа. Захаа аймгийн сонгон сум яриад хүн байгаа би. Box Spence Бишгтас Injector knockdown өгсөн. За Nima Galaxy Team Reject руу шахаад аваад ирсэн. LGD-тэй Nima Galaxy үзэж байгаа маань хоёр баг хоорондоо үзэж байгаа. За гэхдээ Nima Galaxy 3-1 бүрэлдэхүүнтэй Gamler Drops Бишгтас Zesi дуусгаад өгсөн. LGD-тэй Nima Galaxy үз чинь 4-3 дуэл хийж байгаа. Egon Gas GK Ragnar-ыг дуусгасан.
Galaxy. Still a little bit left in the arsenal. Gonna burn that one away. Box break MVP Бишиктаас enjoy. Zesig нээдэр давхар ногоолсон Бишиктаас дууслаад за Beatron Raid Islands 16 дахь бие хамгийн ихэн тоглолтноос гарчлаа. Ignite Q GK Guide-ийг ногтлоод авсан бол Team Baby Box and Break MVP-г ногтлсон. Phase Like Night Alex тэр ногтооныг өгчлөө. Phase-ийн чи яах гэдэг нь Tonic дууссан. Phase содод тоглож үлдсэн байгаа. Plays and the Phase Like and дуусаж байна. За энэ хүн Phase Clan 4 elimination point-тэй 15 дугаар байранд тоглолтыг дуусгасан. 14 тимээ 43 тоглож тоглолтыг цаашруулсан. Blues-ын шахаж гэлсэн байгаа bootcamp дээр Box Sport болон Team Entertainment зэрэг bootcamp-ээс гарах хэрэгтэй болно. Араас нь биш та сон HP явж байна. Egg99 Sport 3 elimination point-тэй 14 дугаар байранд дууссан. Destitute right now, only the one player in his Sun HP all the way up in the north. Bensu on the down. Has a player to worry about though. There is a player from Tem who is going to be running on through on those lower floors. A little tickle of damage finds Bensu, forced to hit down and heal. Team Entertainment за Box Sport-тай байлчиж bootcamp-ээс гарахаар шийдсэн бололтой. Play it low. Do they know there's a player here? They've dropped a smoke. And the nade over the top might give Bootcamp-ийн 2 баг. 20 секундын Blues-ын шахаж эхэлнэ. 5 дахь зооны шахаа гэдэг чинь бол үнэхээр аимшигтай цусыг юу илэрч. DRS Killer White Forever Pemberg дуусгасан. Бишгтаас 3 килл 12 дугаар байраар тоглолтыг дуусгаж 11 тимийн 36 тоглож үлдсэн. Yes Zif Box-ын талчиг дуусгацсан. За одоо ингээд нэг хүний дутуутай Box Sport байлах хэрэгтэй болно. DBS SCP-ийн jump shot-од очоод байна шүү дээ. Одоо нэг shot өгөхөд ноколчих боломжтой байсан да. Box break MVP дээр knockdown өгсөн. Гэтэ өсөж бууж байд. Trace me хажуу талаас нь ганцаараа саалаад Box Trace me Team on the next нэгээс нэг дүүлийг хийнэ гэсэн чинь Box дуусчлаа. Box game-ийн 2 килт 11 дээр байндар дууссан. 10 тимийн 31-ийн тоглож үлдсэн. A gorgeous little push there from Tem Entertainment. Тийш 24 жил 24 100 жилийн хавтар шүү дээ. За таарлах юм байна л да. 2 жилийн дараа шүү дээ. За 23 гарч байгаа 1 жилийн дараа шүү дээ бас. Viva Kid 2 elimination point-тэй бүтэн squad-аар явж байгаа. За IC Zio Team-ээс Zifter knockdown-ыг өгсөн. IC Mormon Nan нокорцсон байгаа. On the next Baby-нар үргэлжлүүлнэ. Nima Galaxy LGD game-д байлзаж CC дуусгасан. YZ-ийг дотор талд нокорцсон байгаа. Nima Galaxy LGD-г eliminate хийж авахаар шийдсэн бололтой гэж Lord-ыг сүгийн гадна талд knockdown хийсэн DBS. Хамадид knockdown өгсөн. За одоо MVM-тэй LGD Nima Galaxy fake үзчмээр байх юм аа. Гадна талд явж байгаа. Сүгээр revive хийж байгаа MVM-ийг дуусгах боломж өгнө. Nima Galaxy freak бол байна. Closing them in, will push them out at a crucial timing on the res. Reject with the off angles, have got that third party from the compound to their north, and MVM's going to let it lie. Forever 4 elimination point-тэй 9-р байранд дууссан. Араас нь 8-р байран дээр LGD 3 elimination point-тай дууссан. Nima Galaxy багийн 2 elimination point-ыг багтаа авчирсан. Гэхдээ багаасаа соолоо үлдсэндээ боловч 29 шиг гиттэй гитархаар шийдсэн бололтой. 7 тимийн 21-ийн талаар тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Одоо DRS Gaming Viva Kid нар за авшоо Team Reject бүтэн squad-аар явж байна. IT Sport-ийн за Team Entertainment-ийг зооны цахаас харж байгаа. Тэд өөрсдөө зоондор их яг баруун дэлхийн high ground-аас Viva Kid мөн зоргоо ор шаардлагатай. Бүтэн squad-тэй Viva Kid-тэй дахиад нэг байлдах юм шүү дээ IT Sport. 55 currently 3 eliminations, very strong compound. DRS will have to move in as well. За ид тэгээ нөгөө Ziol Team-ийн Baby дээр дахиад knockout-ыг өгсөн. Ид нөгөө тайж ижирээд цөөхөн баг үлдсэн тайлбарт орсон болохоор та нарынхаа комментиг нэг үргэлжлэн уншиж чадахгүй байгаа шүү. Team Entertainment-ийг зооны цагтанд дуусгахаар шийдэж IC Sport. Гэхдээ Атласаа Viva Kid-д онжоо авахулчихдаг. Baby зуусан IC Sport багийн 2 дахь elimination point орж ирсэн. On the next бас дуусаж байна. За ингээд 7 дугаар байранд Team Entertainment 5 elimination point-тэй явж байгаа тоглолтоос гарсан. DRS Gaming яг уртлын хайгаундаас IC DRS руу шахаад явж байгаа. Дээдлээ хайгаундаас Viva Kid ямар эвгүй position вэ? За Адран харж байна IC Sport-ийн дээдлээс. Энэ хайгаундаас Адран харчин л та. Эвгүй зоргоор шаардлагатай болчлаа. Viva Kid Selo IC Ziol дээр knockdown өгсөн. Ziol-ыг дуусгаад авсан. Adrenaline натлаас нь IC knockdown өгчлөө. Өөртөө зооны тахад штэ. Viva Kid-ийн 2 тоглогч. Adrenaline Alex knockdown өгсөн. IC багасаа соолоо үлдчихлээ.
itself. Diego should be able to pick that one up. Icy left remaining to try and pull this one through for IHC. Well, they can actually go here. DRS. Low ground руу явж таарлаа л да. Өөр хаагаарч орох вэ? За дээш өгсөг TV OK-тэй шууд л байлдах хэрэгтэй байсан. 66 points as these teams get ever closer towards that 60-point margin up towards 9th place. Team Reject DRS game-ийн бүтэн багаараа явж байгаа. Team DRS за тэгээ Viva Kid 3 full squad-ын дайнд дутлаан л өрнөх. Titan бол 3-ны бүрэлдэхүүнтэй. Энэ 3-4 баг хоорондоо байлдах юм бол Solo Chick идчих боломж байгаа. ICIC гэхдээ хэрхэн save байхаас шалтгаална. Team Reject-ийн далаач дүүэлэг Titan P6 rotation-ээр суулаад авсан. Дахиад хажуудлаас нь Justice Rage-ийн P6 инхүү spray өгч байгаа. Punch Rage-ийг дуусгах боломжтой. Team Reject-ийг дуусгалаа да энэ чинь. Viva Kid Adrian Adden kill-ийг айлаа юм шүү дээ Adrian. Viva Kid багаар 5 eliminate буюу dominating kill-д хүрсэн. Team Reject Justice Titan-ы 2 талаас double knockout-ыг өгсөндөө яа улаан тоглогчтой юу ч хийж чаддгүй байж байгаа. Унсан Team Reject. Team Reject 3 elimination point-тай 6-аар унаж байна. DRS game-ийг зүр гівцэн л хийвэр ийшээ гараад байлдаж Titan-тай рүүл зөөж байлцсан бол Titan-ыг дуусгах боломжтой байлаа. Буцаад налсан. Иймэрхүү баг таймерчд шүү дээ. DRS Killer White ICIC дуусгаж байна. IC Sport-ын 2 elimination point-тэй 4-р байранд тоглолтыг дуусгасан бол араас нь 3-р байранд дээр Titan team дуусгаж байна. Ингээд 4-4 буюу Viva Kid-ээс DRS game Viva Kid DRS-ийг eliminate хийх хэрэгтэй. DRS-ийн сайн нэг ерөөсөө үзмээр байгаа шүү. Was huge for their points totals. DRS though seemingly in control of this circle. They have got the high ground. They've got that low position from rules, fairly undetected. A 2-2 split from Vivo Key. Найз тэр атуу өгнө гээд spotted out, shut down by Delta. Бага хүний хатаг очиж авах. Killer White TV гэдэг Adrian ногтойн үсэн. Гэтэ хажуудлаас Magrel нь гараад ирсэн. Vivek double knockout-тай байгаа бол Net мола шиддэг надаа шидмээр энэ эсвэл хүмүүсээ босгомоор юм уу яамаар юм дээ. Double knockout-ыг Vivek баг дээр авцсан. Silent-лес rule зөөж гоё унах боломжтой position ээ штэ. Silent-ийн байрлал гоё. Босч байгаа rule зөөж хажуудлаас нь спрэг унахчих хэрэгтэй. Хоцорчих юм аа. Хагдаагүй болоо да бодвол. Silent DRS Gaming гурлаа шахчин нэлээд за эндээс тэгээд Vivek-ийг дуусгахаар шийдсэн байгаа. DRS Gaming багаар 5 elimination point төрсэн Silo зоонда дуусгах шийдэж байгаа цооны гадна талаас. За DRS Gaming чиг идчих тийм байна 3 дахь map сайн хог тэр. DRS Монголын 2 дахь нутаг Кореогоос үзэж байна гэсэн манган баярлаа. Тийм байлгүйдээ ингмээр залгаж шүү дээ авуулна гэсэн байна. That is a great chance for them working forward. Beautiful stuff. But Vivo Key still challenging out, coming from Miramar, taking that second place, and now heading over towards Sandhawk and taking another second place. Very consistent, all things considered. This is very good though, from a 24th place with the least points. Энэ DRS үнэндээ муу ёрын баг юм аа гэсэн манд болоо сайн байлаа таануус гэсэн алтан галаги. DRS бүхс юм аа гинэ. Котлес хүмүүс нэг л болохгүй байна да бусд нь ч болж байна гэсэн байна. За явж хэсэгдэлээ өнөөдөр Survival Station хамгийн сүүлийн өдрийн 6 map явахтаас 3 map-ын тоглолтыг буй тоглолтын 50% хүлээгээд аваад үдчихлээ. Одоо бид нарт 2 Ирангал нэг Miramar map тоглолт үлдсэн. Давасар нэмдэ за яах вэ гэсэн байна. За надад ч одоо адуу өгнө гээд хонь авчиж өгнө гээд хүмүүс ч 5 шумалтай болохоор шийдчихээ юу дээ. Дорногов зүүн баян гэж сайхан нутаг байна. Хаач байхгүй гадаа пациенттэй шүү гинэ. Дорногов аймгийн зүүн баянд ч манай аав офицер байлаа. Тэнд яг төгсөөд батлан хамгаалны одоо цэргийн нэгцэндээ сургаж байсан төгсөөд тэнд зүүн баянд манай офицер хийж исэн. Зүгээрээ топ 5-т ороод байхад л болоод байгаамаа л гэсэн байна. Тэглгүй ах уу? Цэвэн болт гоё онаа яадин гэсэн байна. За, ямар ч үсэн би үсээ хусуулч нэг арайч нэг халзан болчихгүй юм шиг байна. Да ишиг гинэ. Ишиг жаргал бацсайхан малчин мөнзө болчихгүй дээ хаа гинэ. Би ерөн тэгснэ. Би ерөн каст бас тэгээ боллоо. Би ер хөдөө гарч малаа өсгөхөр шийдлээ гэдэг.
IC 10 барайд явж байхад болно гэсэн амлан баяр дорж намжим. IC Viva Kid-ийг шахсан бол алах байсан баг шүү. Магадгүй би бас тэгж бодсон. Тэд нар Viva Kid дээд хай граундаар инфо авцсан ш. Тэгээ доогоороо шахацсан л да. Доогоороо явж байгаа темийг дуусгаад доогоороо явсан. Гэтэ нөгөө газрын өндөр нам гэдэг чинь high ground гэдэг чинь нөгөө нөхцөлт ийм даваа талтай байдаг. Viva Kid бол high ground ажилласан байсан баг тамирт. IC Sport дамждаг бол ингээд алхан дээр тавьсан мэт харж байгаа л би өгч байгаа шүү. За уйлгнад явах үтэй гэнэ. Манай бас офицер шүү гэнэ. Аав тийм үү? Viva Kid энэ хүм after 22 total point-ыг авсан бол DRS Gaming 21, Titan Gaming 13, IC Sport 10 point-тай тоглолтыг дуусгаж байна. Yeah, a lot of teams definitely making moves, but if I'm being honest with Vivo Kid, yes, you did get yourself 10 eliminations. Танаас сонгон Томсон муу гинэ. Ерөнхийдөө Томсон шүү дээ. За би бас сонгон сомд яг нөгөө төрөөд getting 2 from the side of Reject and 2 from the side of 5-6-наас хүртэл байсан. Тэгээд аймаг руу шилжээд аймагаас хотод ирсэн. Тэгээд ер нь бол том одоо яг нөгөө төв зам дагуулсан болохоор ерөнхийдөө сүүлийн бас агай гой хөгжөөд бас айтайхан болоод байх шүү байгаамаа. Манай аавыг армийнхан бүгд мэддэг хурандаа хүндээ аав чинь таних л багтаа гинэ. За аавын чинь нэрийг сонсоод ааваас нэг асууж үзье да бүүж галаа. If that was the Galaxy or if that was Power, he'd be like, yeah, they're just better. They're just built different. Play of the game. Армийнхан ч тамчуудаа сайн мэддэг байлгүй дээ. I mean, the fact is, Vivo Kid started off extremely low on the leaderboards, and right now they've been able to make a very good push and have continued to improve every match so far today. I think we weren't agreeing. За одоо Erangel Mafia-нд болоо нэг хүлээ авч үзсэн. We thought like, okay, they short game themselves pretty far. We don't see the aggressive nature we need from a team to potentially go into top 16 to make it. Caster Munzo дуусаад гүүхүү прог нэмүхс өгчи ямар нэрээр тоглоод байгаа юм бэ энэ. Дуусаад гүүж магадгүй гэхгүй. Гэм нөгөө ажин энэ чинь мэдгүй болохоор би ерөөхдөө танихгүй хүмүүстэйгээ нэг сайн гүүж мөж request явуулахар нь авахгүй гэж магадгүй шүү. Loving to see making into the last chance. So I want to see more of this Vivo Kid. I think this is their best game so far in the survival stage. I think Vivo Kid stopped laying out at the or by the pool with Pullman Kuala Lumpur Bangsar Hotel and actually started playing the game here. Танкийн галаа хурандаа гэд асуугаараа нэлээд өндөр настай хүн байгаа гинэ. За асууна за. I remember our world is your playground. Not to mention Prime Gaming, you get some awesome sweet free items in PUBG Mobile as well as some other exclusive premium content. And also the other benefits of having Prime Gaming as well here, one of our big sponsors at PMGC. So big thanks to them for making this one happen. But gentlemen, we are talking about Завтай хүмүүс олон юм уу? Би одоо дуусаад шууд татландаа явна гэнэ мөнх эрдэн дүү. Би сонгон зөндөө хүн таних шүү. Хийх гинэ Ганбаатар залбаа сайхан тийм үү? Хийх ингэж хүмүүсийг таних юм. Мод яах юм бро гэнэ. And welcome back, ladies and gentlemen. This is the За нөгөө Мессигийн уцтай нөгөө товчны урдгуу гарч гараад ирлээ. Лава гэнэ сайхан санаа амрах гээд байна шүү. 16-д орчил байвал яах вэ гэсэн байна. Захаа аймгийн төв дээр би 99-ээс 2000 он хүртэл байсан юм байна. Ер нь бол за тэгэхээр ч юм болохгүй. Ер нь бол 99-ээс 2000 онд байсан гэсэн. Мөн зөө ямар өнгөнд дуртай бай гинэ. Харан гигл классик гэж боддоо шүү дээ. What a fuck гинэ. Voki from Team 4 Rivals next to me right here. So Voki, how are you feeling right now? I'm feeling nervous. For Rivals тоглож байна. So basically he's I'm feeling nervous gini. But I would understand this is match number 3 and it is the final grade. 3 more remaining matches for Team 4 Rivals to complete enough points to be in the top 16. Now, first question for you is that what has been the biggest struggle for you in the survival stage? And why? Apakah struggle yang terbesar untuk Voki dan juga pasukan 4 Rivals? 4 Rivals mungkin pas mau тоглож байна л да. Struggle terbesar mungkin kita orang kena kumpul lagi banyak. Тэгэхээр 94 95 оных юм байна шүү дээ. Lebih dekat dengan orang atas. Таасангүй бра баяр үргээ. And then yang second kita orang start dengan statistik yang buruk. And then kita orang mungkin kita orang lost confidence.
Дуртай өнгөрч нь хавар сохины арьс будаж өгье. Дуртай өнгөрч нь хавар сохины арьс будаж өгье. Хүссэн загвараараа өөрөө хавар намрын куртэг оюулж аваараа 4 сарын 20-нд өгье гинэ. 20 дээр өгье гинэ. Вау. Баярлалаа уугнаа. Юу болоод өнөөдөр чи яатсан дадлаг авцсан өдөр вэ гэдэг шиг дуртай өнгөрч нь хавар савхны арьс будаж өгье. Хүссэн загвараараа өөрөө хавар намрын куртэг оюулж аваараа 4 сарын 20-нд өгье гинэ. Баярлалаа бро, ямар гоё юм бэ. Вау. Савхинд хар өнгнөөс өөр классик гэж юм юу вэ? Жохон турхай каст байж болоогүй юм бол харин энэ хүү харин бүр нэг хөөхөө. Хувцсных нь товч нь ямарсандаа тавчлагдахгүй байгаас тээ. Энэ төлөө юу өмссөн юм бэ гинэ? Төлөө. Маш өдрийн тоглолт дээр сайн тоглох хэрэгтэй байна да. IC стайл тоглох хэрэг дэлхийн авт үзмээр байна шүү. Урагшаа гэсэн байна. Нэг л өдөр дэлхийн хэмжээнд орчуулагч болох болно. Хичээж л мундаг шүү мөнх анаад англи хэл зөндөө их заагаарэ. Насыг чинь таахаагүй нэ за яшгаа. Миний энэ комиг SS хийгээд авчаарай гинэ. SS хийгээд авчаарай. Манай модератор энэ комментиг SS хийж аваад топийнхаа групп чат дотор хадгалчаарай. Өө нөгөө месси нааж ин хахаа гинэ. Үнзүү тэтезэр харж байсан хаврын PMP-лэр гинэ цэм бол баярлаа. Хаврын PMP-лэр тэтезэр каст хийж явахдаа би ч та нэлээд тарган байлаа шүү дээ. Очоороо хаа оройн төргий. Орой сайхан өнгөрүүлж чинь үү? Энэ месси чинь ийм байдгүй штэ гинэ. Зэнгэд IC спортын орол ранкийн 10-р байран дээр 76 поинттой явж идэг шүү. And speaking of success, Titan Gamers continuing to build up more and more points. I almost want to say they're going to for sure be safe now, especially on the rate that they're going. IHC as well in 10th place looking fantastic. Think of a Galaxy DRS able to get onto this front page. We're seeing a lot of teams here finally make their moves as we go into the second page. I think this is, for me, what I'm mostly curious about is where are these other teams at? Vivo Key. Манай нөгөө мэдгүй хүмүүс нь мэдгүй байж магадгүй. Би байнга камтай каст хийдэг штэ. Нүдэн дээр өвдөг гараад би сүүлийн 2-3 өдөр кам руу боломжгүй байгаа шүү. Тэрийг бол бас ойлгоорой гэж хүсэж байна. We saw some big comebacks like we saw it from IHG, Vivo Key. Би топын групп чатанд орё л да гэнэ. Манай топынхан топ болцсон хүмүүс манай модератор мөгчрөл санжаасар ингээд нэг цэнхэр уртаа дээлтэй нэг өндөр залуу байгаа. Тэрлөө найз үзэлтэй болоо топынхаа групп чатад нэмүүлээд байгаарай. Манай модератор групп чатанд хүмүүс нэмээд явдаг байгаа. Атан талаа оройн дөргийн манай топ явж явах юм. Малаас месси ийм байдгийм ба хамаа яг нь малаас месси гэж юм аа. 3 тоглолтод 53 оноо болж байна шүү гэсэн байна хүрлэтэр. I'm not made of money. Okay, I'm not made of money. I don't even have a Maserati of my own. Okay, let's take a look at our teams to watch here for this match coming into it. I think there's going to be a lot of focus on towards these bottom teams. I will say this. Одоо нас мөнзүүгээ үзнэ гоё тайлбарлаж байна гэсэн маань цэвэн бол баярлаа. Хамттай байгаарай. Хүрэл зөвсгөндлөө орой минь төргийн орой сайхан өнгөрүүлж гин үү? Матснаас мал минь өгчээр ширээ гэрэ бро. Reject, once again, their highs are highs, their lows are lows. I think they had, in this game in particular, the best position, transition point from Trifecta, going for Bootcamp Hill. The circle ends on Bootcamp Hill, and it just, once again, they arrived very close to that finish, and it should have been going their way, just like Game 1 on their first day of the survival stage. And it just falls apart almost instantly. I want to see more structure coming out from Reject, because once again, I still think this is the best a Japanese team has been looking at this stage in PMGC like ever, but Хүрлэтэр гоё чиг энд чинь нөхөж үзээ таарлаа гинэ. Би топын группт орё гинэ. Хүрл сүрэн сүүндлээ эхлээ топынхаа байжиг авчаад тэгээд топынхаа групп чатанд ороорой. Топ болцсон байна. Хаан топ болцсон баам бэ? Grand Final хэдэн map явах вэ гэж Grand Final мэдээж 2 өдөр биш юу лээ 3 өдөр явж 6 7 8 гэхээр 18 map явах болов гэж бодож байна. Харин тэр дарчрын сайн орой манд юу хийж байна гэж кастал хийгээ сууж байна. I think they can still kind of make a mistake in one game, maybe. As long as they show us the same performance. Манай Батар шагдарах авцараатай хүүхдүүдэд би орно шүү гинэ. Хишгээшгээ хаа оройм төргий. Орой сайхан өнгөрүүлж байна уу?
my bad. I am no longer disappointed. I am no longer sad. Your performance, incredible. Good job, Vivo Kid. Keep it up. But Okay, for the we side of heard it four here. rivals, no. They need to do a little bit better, and mainly when it comes to entering the zone towards the last couple of shifts. Okay, we're going to shift on over to our casters. It's time to load into our fourth match of the day. 3 left to go until we know our teams participate in the last chance stage. So John Allen and Blink, take it away. It's getting closer and closer. Those teams Scooby-Doo-гийн нөгөө Google-ийн киноны эрэгтэй чиг царайтай манай хамаранда эмэгтэй залуу. Яг адилхан бас тий. Of course, they're not even playing today, and teams will be taking that away from them. Either in this game or in the next game, I'm expecting to see that sort of happen. Grand Final-аас ихэнх хэлхийн авах шалгар нь мэдээж. It's done now at this point in time for the boys on Skylights Gaming. Very sad to see. I think they did all that they could, but it just wasn't enough, especially with the performance that all these teams down towards the bottom of the brackets are bringing out. Now, Zuxi in for the guys of BTR, and just like magic, it appears on the screen. Jem Foster is out, so they're bringing back the duo, the twins, back in action. Try and get Bigatron back in towards that top 16 at the moment. Бурхан минь топ болгож өгөөч гэж залбир гинэ. Гэтэ энэ топын байж чих Facebook чих сонин рандомор өгчтэй юм шиг үлээ шүү дээ. Одоо манай бүр анханаас нь үзсэн ч гэдэм үү, дундаас нь үзсэн ч гэдэм үү, байнгын үздэг, байнгын комент шеэр идэх хүмүүс одоо зарим нэгэн топын байж аагүй байтал 1-2 өдөр үзээд ч юм уу топ болцсон мөцөндөө байдаг. За ингээд тоглолтын дөрөвдөх мap Firangel map-ын тайлбарт орцгоё. That's when you can start to worry about Bigatron. We were looking at that bubble being somewhere in the 70-point margin, right? And Bigatron currently. Цэг онгоцны чиглэл Severnig's Snoco Military Base чиглэлтэй онгоц нисэж байна. 25 points from the top end, right? So if they can get 25 points in these last 3 games, that's what should see them safe. That's what should see them good. But they're going to want a couple more than that, Black. They want to try and push a little bit further than just the bubble. But some team has to be at 16th, doesn't they? Just as every time you have to have a player or a team going down, getting eliminated, as we will see 8 teams eliminated at the end of today. 16 making it through the last chance, in which case it's still not over then, as we will be knocking out another. Өрөм дэлгэнүүдний чинь хаарцсан ухаараач гих шиг намайг ширтэж ямар дууны үгвэ гин. Өрөм cutting away in the moment at the group of teams going into the grand finals. Ухаараач гих шиг намайг right now all these teams are doing is looking to get towards that top 16 to give them a chance, because anything can happen. За Наурга болтыг хэршиж IC Sport. Really good run there. Баяр сайхан жанлал цацал сайн юу болж гинэ. Send yourself to the top and heading towards the grand finals is still a possibility for any one of these teams making it into the top 16. Circle all the way up towards that northeast. IC Sport ямар ч байсан overall ranking 10 дугаар байран дээр явж байгаа. Actually, we haven't really played that in the survival stage so far, so it will be interesting to see where these lads do end up. Besiktas up towards Yaz. DRS Gaming. Chance of it getting in towards position. Tem Entertainment. Severnidel бууцсан байна гинөө. So I'm really loving the energy coming out from Tem Entertainment today. Fortunately, still in 18th place. That's just how it goes when you're all the way at the bottom of the lobby at the beginning. You're still trying to truck onwards, even though they've had some darn good games actually. In fact, coming through today, it's still not quite enough yet. Vivo Kids Brazil. Team Rage Justice. GK Satan ажорнуудтай шинэ гээд явсан. Тэр бас гоё ч юм уу да. Энэ нөгөө магаш нөгөөдрийн тоглолтод Last Chance IC Sport-ыг галгаар тоглохыг харна, дэмжинэ гэдэг чинь бас гоё ч юм уу, сонирхолтой ч юм уу магаш нөгөөдөр хоёр. But with 48 points, they're only 9 points behind that bubble. So total eliminations on Erangel гэж байна. Besiktas, Titan, LGD, Nima Galaxy. 23rd place being at 42 points. Titan Sport-ын дамжид Милта хот дээр лүтэ хийгээд явж байгаа. That's a chicken dinner, no eliminations. That's going to send this between. I mean, there really is. Одоо завэр зоонд орчуул гинэ. Сайн програм болдоо орой минь төргий. I think what we do need to do though is still Орой сайхан өнгөрүүлж чинь үү? I'd be pleased if they get towards that top 100 side. I think they've done very Тэгэд топхоо групп чатанд байдаг топуудтайгаа бас нэг том арга хэмжээ биш юмаа гэхэд зүгээр жижигхэн ч хамаагүй нэг гоё уулзалт тэгээд оноос өмнө нэг уулзалт тэгээд нэг жижигхэн
мини шинжилгээ арга хэмжээ зохиочих юм уу, зохиоч тийм үү гэсэн бодол бол байна. Гэхдээ яг ажил хэрэг болгож төлөвлөгөө бол гаргаагүй байгаа. The way of the ninja for LGD is to pretend like they're not very good at all and then suddenly start just blasting out their mind. I mean, to be fair, they were the top performer from their group on that day outside of group. Ганц ором дөргий. But you're right, it sort of wasn't quite as Согтбаатар бацах гоё гэсэн. And to an extent the last game as well, though they had a real tough time of it. Yeah, I think they could just be so much further up in the leaderboard, right? If Nima Galaxy починки центртэй. Decent and not just a case of going out in 16th place. We could see LGD right now being on like Одоо 16-аас хойш Bigetron-оос хойш байгууд. The rest of the lobby would pale in comparison to LGD. Зэхтэй 50 point-ээс дээш гэдэг чинь бас ойрхон зайтай л юм байна. Which team claimed the final survival stage spot from Group Yellow? Forever Pimbro. Rosaгийн high ground руу гараад ирсэн. Rosag дээр GK спортын лүттэй явж байгаа. Obviously these teams do have still 3 more matches to play. A lot of those points were just choked up at the top, which is making this last little. Юу надад өнө чи нэр нь бүр орж ирдэггүй бүр бодоод идэг шүү. Just so close in contention to one another. Makes it so volatile, which is what is making this for such an exciting. Bigetron 55 pointтай. За дээр нь 16-гийн баг бодлоо Viva Kid 57 оноотой байна. LGD Viva Kid-ийн Drago knockdown-ыг дуусгаад авсан LGD Suki First Blood-ыг багтаа авчирлаа. Hospital дээр инхүү позишнтэйс Viva Kid-ийн толочийг зам дээр гүйж хат LGD суугтаад авсан байт юм аа. HVP сайн байна лээ гэсэн мань мөнх хэрдэн. Йоо алтаа авчир гэж штэ даасрын да зүг бистэй. Алтаа авчир гэж байна. Starting the day on 57, if they were able to match Bacon times best, Game Lord. That would put them up at 145 blank. That would be right on, hang on a minute, no, 143. I think it would draw them exactly even with HVVP. So if they can match the best day's performance from any team so far, they could match the first place as well. There is still chance, there's still opportunity for that money at the top. I mean, LGD certainly now no longer playing to be in the last chance because they have secured their position. Game Lord-ын тамирчид GK артлаас явж байгаа юм шүү дээ. Тэр цаана баруун тал GK Sport-ын тамирчид rotation колонгийн цаагаар салаад алгуулсан. 3 matches to do it in. Certainly doable. Very, very doable indeed. Get a couple of chicken dinners, get some big elimination games. This time around though, LGD Батал жаргасахан за chicken давалгаалах уу манайхан гэсэн байна. YouTube-ийн комент. YouTube танаа үзэхдээ гэжтэй телевизэн дээр гоё үзэж байгаасаа том дэлгэцээр. Тэр үзэхээр капт ёо гадна тал галын машинд ороод нэлээ. Юу болоод байна? Reject. Going for a little bit of a pickup onto Reggie. No, just repositioning the buggy. Team Reject Divine за Game Lord-ын зүүн талаар rotation хийгээд өнгөрч байгаа. On the northern side, a lot of Stalber occupants. Quite a few late rotates. Seems like we're seeing a massive split between center. Гитарын дээр бол уянгалнаа л гэж энэ код. Манайхан ч авьяас хүмүүс их байд юм шиг үлээ. Forever Georgia High Ground руугаа rotation хийгээд өнгөрсөн. LGD Gaming болон IT Sport-ын Blue Zone гадна талаас орж ирнэ. Dias Rules зөж Бишктасын дээдлийн тал за энэ Stalber-ын High Ground руу гараад ирсэн байна. Rules зөж best bet probably is right now just to play edge, understanding that most teams are going to be heading up towards Yaz itself. I think it is kind of insane. Харчаа тэрэж гинөө. Headed all the way up towards Stalber. And it also feels Winner chicken dinner. Really some of the best teams playing. I think it's just a little bit of an Үгүй уцаараа гинэ аа за. early on when the circle can end. Гэтэл YouTube-ийн нэвтрэл гоё яастай. Яг хоо Facebook page-ээс 1080-гээр явж л байгаа л да. Гэтэл YouTube бол цаанаас л бүр нэг гоё гардаг шүү. I mean, we've seen a lot of emphasis on central positions, on central compounds, maybe less so on the Sandhawk, but on these on the other maps. Terminal-тэй нэг high ground-аас Бишктас NJ доогор rotation нэгэд өнгөрсөн. За, Stalber бол high ground руу баг таймчид ерөнхийдөө өгсөд байна. The first game of the day, they crazy. Let's go from Балтан пүрүгнэ. All tried to get that position because it was quite central. Жок хай ором дөргий. Орой сайхан өнгөрүүлж гинөө.
getting into these center positions. За Stalber центртэй play zone юм байна л да. IT Sport Titan-ийнхантай яг rotation зэрэгцчих. Titan TQ зүүн талд нь өнгөрлөө. They have been saved by that circle. I would 100% say that. За баруун талаас Severin талаас бол Viva Kid, LGD, Box Gaming гэх мэт тамирчид хоорондоо rotation давтчих магадaltaй. IT Sport Titan-тай маш ойрхон rotation-тэй явж байгаа шүү дээ. IT Sport-ийн shelter-ing зүүн талаас инх ороод ирсэн. Punch чулуун дээрс бод IT Sport-ийн артлаас spray өгөөд Ziol-ыг баг л сугалж чад өглөө. За зүгээр агараа Titan буруу хүмүүсээр оролцож шүү та нар. Over the lip there, far away. Not quite going to be able to find more than fear in the enemy. Titan IT Sport-аас ямарч rotation салсан. Shift again to deal with IHC. Stopping short to just heal on up. Харахаар л огшоод идэх юм, огшоод байх юм да. Terminator дээдлээс Spectrum Red Islands гарч ирж байгаа юм байна. Stalber-ийн хажууд энэ баруун талд чинь маш олон баг тамирчиж байлжсэн. За энэ зон яг энэ хажуу нь алуу болол. Bacon Time за манайхан үртлээшээ. Fangry Man үлээ. Юу гэвчлээ мөргөж орж ирдэг чинь доошоо Harry Potter лөө. За Team Reject болон DRS Gaming яг Stalber-ийн центр дээр инхүү хоёр баг орж ирсэн байгаа. DRS Gaming маш их зооны центрийг авсан. Doesn't necessarily give you the best of sight lines down towards teams underneath. They will have to come up to engage against you. So holding maybe one side of that ruined area on the top is best. Yeah, everyone just trying to Новаг мөргөдөг лээ харин тийм нэг Harry Potter лөө очиж мөргөөд. Godless Nima Galaxy-ийн тамирчны артлаас spray өгöd хоцорч байна. Хажуудлаар Nima Galaxy ороод ирсэн штэ. Нэг толгоч нь арталт орж ирсэн байгаа. За Hamad-ыг эндээ суулаад авчна гэдэг Ziol Hamad-ыг зүгээр байгаараа Godless багта ихний хэлнэ шүү point-ыг авчихсан. Nima Galaxy нэг толгочийг дуусгасан. Alex Ziol дээр revive хийн. За юу болж ин мөн зүг нэ. Тоглолт эхлээд 10 минут 54 секундын хугацаа өнгөрс 2 дахь плюс-ны шахаа явагдаад 30 секундын хугацаа үлдсэн байна. IT Sport ямар ч байсан багта ихний хэлнэ шүү point-ыг авчирсан. 76 points so far today. They're about to leave that danger zone. If they can put up a decent performance in this game, blank, if they can get over that 80-point mark, they're going to be looking safer and safer by the second. Absolutely. I think IHC have done a good job so far. Got a lot of these games where Gameler logo амдас Team Reject руу шахуулт хийж байгаа маань доолтой болол GK Sport-тэй Stalber бол маш олон баг тамирч rotation-тэй болчлаа. Цугларалтай болсон. Forever-ийн IT Sport яг урталт нь явж байгаа штэ. За IT Sport-ийн Forever Vogue-ийн хажуугаар Arx зурж өнгөртөө rotation-аас суугарчгүй болгоомжтой. Carry on. За IT Alex Forever-ийн тамирчдын info авчиж Alex нэдэг атгаад уушаа. Vogue руу явуулсан. Vogue-ийг багандаа суугаад аашаа налж байгаа хаа. Careful not to get caught out. I think we see a fair few many times that BTR lose an individual player and things start to Alex-ийн атлаас IC нөхөд ороод ирсэн. Files Pimburg атлаас спрэг тоцорж байгаа IC. Lappy Dotly logo амт нэр байгаа штэ. Lappy бол байгаа. Lappy дээр спрэг орж ирсэн 60% damage-ийг IC амжилттай өгсөн байдаг юм. Ziol Lappy-г дотлаас нь за Forever Lappy бол хэцүү байдалд орчлоо да хоёр талаас спрей ад хэлсэн. IC Lappy дээр за Alex Lappy дээр knockdown өгсөн IT Sport-ийн дуусгаж багийн хоёр талын дээр шүүх point орж байна. IT Sport Forever нэг толгочийг ямарч байсан амжилттай суглаад авсан байдгийн. Бишта Zesig гем LGD дуусгаж байна. Биштасийн Zesig алсан дадлын лого андас Peace дэшигээ high ground руу спрей өгнө. Just ran over the downed player as well with the second buggy coming on through. Swift 1-2 from LGD. 2 eliminations so far in the game. On the road, on the path up towards the top of Stalber. Nima Galaxy дээдлээ хайгаанд Phase clan-ийн position-тэй. Managed to find their way in. A really good pick in terms of the circle itself. The edge. Might even be able to send themselves up towards the top of Stalber if they really wanted. Freak the knockdown IC өгсөн. Буруу хүмүүс рүү спрей өгөх юм да Nima Galaxy.
as accurate as possible, but you need to hit those shots. It's very difficult. IT Sport мөрөхөр шийдсэн аваад ирлээ. Background the corner, and IHC Lord цаадлаас нь гоё шот өгöd улаалгаад ирсэн. IT Sport Nigma Galaxy мөрөхөд low ground руу ороод ирсэн байдаг юм. Freak Texter revive хийгээд босоод ирсэн. IT Sport Godless Zial нар уртлаас мөж бол IC бараа хойгоор шагаад ирсэн. Дээлээс нь Foyes-ийн бас гал нээж байгааг анхаарах хэрэгтэй. IC хийлгүй жаа за хашааны cover-тай амжиж суусан. Lord дээр октоног IC өгсөн. Вау л да IT Sport. Alex дээр нокоо ирсэн байгаа. Зөөх Alex-ийг барьж хамаагүй асуудалгүй. Like-ыг дээдлээс нь унагсан. Like-ыг хин унагсан бэ? IC унагсан байна. IC like-ын дээр нокаут. Nima Galaxy Lord дуусаж байна. IT Sport-ын багаараа 4 финиш point төрсөн. Дээдлэлт нь Radov нэдэг атгсан бодлоо чи дуусгаж 5 килл хийж авалгүй байт юм. IT Sport-ын 5 финиш point орч байна. Nima Galaxy тик хилтэй 16 дээр унсан. Wow, IT Sport-ийн position zone rotation гоё штэ. Гэхдээ дизайны гадна талаас Foyes Sport-тэй байлдчихж орох юм болоо да. Alex руу revive хийхээр хоошоо тоолож татсан. Great to see IC taking full advantage of the new weapon that Valet C pressed. Salt absolutely doing some good work. За LGD дотлоор For Rival-ийн доточдыг нокорсон байгаа. Pemburu Vogue дээр revive хийж байгаа. Босгоод ирсэн. Well as the rest of the squad, good damage coming through. Now For Rivals just trying to live through this one, but underneath still very surprising. Titan Axer For Rival-ийн артлаас онжгоноос нь ухаар орж ирсэн дэр доотлын low ground руу. Drop themselves the invisibility cloak around them and zoom on in. Ууртай андаал гэж штэ. Cyber Gamer гой гэсэн байна. Дүүнер мань нойрноос сэрж уухаа гэсэн байна. Titan P6 за For Evil. Бид TK ногтааныг өгсөн. P6 үргэлжлүүлээд дуушаа нэдэг явуулж байгаа. 2 нокауттай For Evil. Сада талаач нь үлдсэн. За. Pemburu саалаа үлдлээ. The change up of IGLing seems to not have mattered really too much at all. Going down in last place, it'll leave them with only 2 matches to play. File Pemburu дуусаж байна. За ингээд 15 дахь байран дээр For Evil-ийн тэгэл нэр point-тай унаж байна. 14 тэмээ 53 тоглож тоглолт ирүүлсэн. Тоглолтын дөрөв дэх map Erangel map-ын тулаан. Either way, I wanted to say that, you know, if For Rivals go down in 16th place now, that's it, they're done. But Box Benz дээр нокаут ирсэн. Sky хүн дээр revive. Del Hagandас Bigatron Red Island сасын хөө нокаут ирсэн. Viva Kid Selo 10 минутын тоглолт дээр нок. Box and Trees me дээр low ground дээр яад өнгөрлөө. very weird, and I think that's what is really putting the fear of God in a lot of these teams at the moment. Viva Kid 10 минутын дээр шахаж гарч ирж байгаа юм. McGrath Adrenaline үргэлжлүүлээд шахна. Morm дээр revive хийх боломжгүй хаа. Tammy Bevy нээдэр хамгаалахаас McGrath өндрөөс нокдаун болчлоо. IT Godless LGD CC ногтааны үрсэн бол IT Alex Face Like-ыг дуусгасан. Godless Venturas-ыг дуусгасан. IC Face Mr. 5-ыг дуусгасан. Wow, IC Face Tonic-ыг дуусгаж байна. 14 дэх байранд Face Entertainment дууссан. Face Clan дууссан. IT Sport-ийн багаараа 9 elimination point хийсэн тэд game mode дээр үнэхээр тавьчихжээ. Cyber Gamer таастаа гоё кастер юм мөнзүү гинэ. For Evil бараг GG ирчлээ хахаа гинэ. Хаан 4 килл орч хийж байгаа 2 минут туцаар ярьж байгаа хооронд гинэ явна. Foyes-ийн дууссан IT Sport, Foyes-ийг дуусч угаасаа IT Sport тэр талаараа ерөнхийдөө зоонд байгаа орж ирэх rotation-тэй байсан штэ. Time Entertainment энэ team Viva Kid-тэй байлж байгаа. Viva Kid-ийн бол 3-3 дүүэлэх хийж байгаа. Up to 16th place. I mean, Tem Entertainment were looking very good, but Vivo Keyed pulled themselves out from a very sore spot within this tournament. Жиг Satanic Tem Entertainment next олж харсан. Tem Vivo Keyed at their door. Oh, that's unfortunate. Дөрөв цааны шахаа явагдаад дуусаж байгаа энэ мөчөд. За, зоон хиндэ татах нь харцаа. Box Sport-тэй Sport-ын байлдах нь IC зоонд орсон Alex Zial нар артлаас нойдор нь Box-тай байлдах шаардлага үүссэн IC. Зоны зүүн цохол үнэхээр Box-ыг дуусгачих юм бол гоё цэврээ штэ. MVM sends out, picks himself a blue crate. Looking very good now. And
is the power of LGD not committing towards that ruin position that DRS is. You can always push for the ruin spot. Одоо л багуудаа мэдрээд гоё юм даа. Team Baby Viva Kid Trend ногтааны өгсөн. GK-ийн Viva Kid талаас өгсөд аваад ирсэн. За энэ ч Viva Kid GK Terminator team-ийн тулаан үргэлжлэх юм байна. Team Reject Justice Viva Kid дээр ногтааны өгсөн. Duelo team-ийн DSZP дээрээс нь ноклоод өглөө. За дээдлээс нь ийхүү Team Reject knockdown гэж тараадсан. Egon-8 IQ Titan Punch дээр knockdown гэсэн. Game-дээр Narvalov Egon-8 UZM гонсон бол Narvalov дуусгаж elimination point талгаад авсан. GK Reggie Terminator team-ийг дээдлэх хайгандаас нь дуусгалаа да. Bigetron бас тоглолтод оролцож байгаа. Team-с Baby Sala үлдсэн. Adrenaline дээр knockdown-ыг Bigetron Misery гэж байна. There is a lot of eliminations to be 13 тимийн 45 талаач GK-ийнхэн бол 2 багийн талааны дуусах хувцасд оролцох байх. Team Reject Reggie GK Satan-аар knockdown өгсөн. Hope Reggie зүрлээд унагсан ямар ч үсэн. Bigetron-ийн нүдэн дээр Viva Kid Salo гүйж харагдах юм да. Misery at this point in time. We've only 2 more to go after this. That could be UZM бариад авсан буцаад unable to be left outwards. дуустгамда тэмэд тэмч ямар бүх амтэн за одоо л нэг дуусаж байна. IC Sport зогсоошгүй 10 elimination point-тай тэд хүрсэн байдгийн. Вау л та. Тэмэд тикил 13 дээр дуусаж байна. 12 тимийн 41-ийн таалагч GK Sport Ragnar Hofner үлдсэн. Ragnar дээр spray өгөөд Bigetron Zaxi knockdown хийгээд Zaxi тоглолтод оролцоод иржээ. Viva Kid дууссан байдгийн 12 дугаар байран дээр Viva Kid багаараа 3 elimination point-тай явж байгаа дунсан. Түүнээс сайн тоглохгүй ах нь орох оронгуй боллоо гинэ. GK 3 elimination point-тэй 11 дэх байранд унаач байна. 10 тимийн 35 тоглогч IC Sport боксинг тоглогч IC Alex гоё шахсан. Skyder IC-г нээд орцсон штэ. Бокс Benso Sala үлдсэн байгаа та. Benso Sala үлдсэн. Alex нээд шидэж байгаа нь Benso руу шахаж дуусгалгүй явах. IC Sport-ийн 12 дэх elimination point орж байна. Тэд галыг бүр үнэхээр утгаар нь гаргаж идэг шүү. Box game tickle-тэй 9-р 10 дугаар байрнаар дуусаж 9 тимийн 33 талаач үлдсэн. Одоо IC Sport-ийн талаас буюу зүүн талаас гоё цэвэр байгаа. За дээдлээ хаяг гамдар ээлж ди. That's 100% safety for them. No matter what happens now. I mean they've bumped up the score so much. 88 with the eliminations alone. Egon-8 Ghost knockdown болсон. UZM дууссан байгаа. Урталт нь геймлэр Akashi Narvalov нар шахаж байгаа юм байна. Victor за геймлэрдийн full squad-аар Egon-8 Sport руу шахаж зооны гаднаас орж ирж байгаа юм байна. Akashi Blade knockdown хийгээд авсан. Stalfrын зүүн талд болж байгаа талаа. IQ нэдэнд орсон. Vams улаачж байгаа юм байна. IQ нэдэнд. Victor дээр knockout-ыг IQ өгсөн. Геймлэр double knockout-тай Blade ганцаараа соолоо үтлээ. За одоо соолоо талааж хоёр талаачтай үүсгүү. Тоотлоос нь Titan-ийн rotation хийгээд машинд ороод аваад ирсэн дээ. DRS game-ийн Team Reject-тэй үзээгүй л энэ одоо хүртэл. Зогсоох баг үлдэхнүүд одоо яана гинэ. Titan-ийн доороос нөхсөд гараад ирсэн. Egon IQ Victor дуусгаж Punch Rally elimination point гэж аялаж байгаа юм шиг байна. Blade-ийг дуусгахаар шийдсэн байгаа Titan team. Titan гурлаж авчиж байгаа. Egon-8 Sport 9-р байран дээр дуусгаж байна. Alex дээр Legend LGD Zaxi-гаас knock-out ирсэн. Egon-8 1 kill-тэй дээр унасан бол 8-26 талаач. IC Sport-аас IC Ziol нар үлдсэн. Bigetron Red Islands дээдлийн хайрганд нь шахчихжээ. Зааны зах дээр хэцүү маа. Гэтэ Ziol наача зооргоо ойртож шахаад аваад ирсэн байгаа да. Дээдлэнхтэй Bigetron-ы бүтэн сквад байгаа штэ. Уртлаас тэр бишгтаас орж иж Ziol-ыг уулаан балгаад хайсан Zaxi. Тэгээд тоглолтын төгсгөл мөчөд Lowground-аас тоглолтод оролцох маш төвхтэй юм а. Bigetron-тэй уртлаас нь гарч ирсэн бишгтаас байлтчмаар ах юм. IC Zaxi гоё knockdown хийсэн. Энэ хүнийг IC гэдэг юм. Засагдар хамгаад орж байна. Ziol дээр гэхдээ бишгтаас Son HP-гээс за 2 багийн дунд IC Sport сэндэж барилт яа харахгүй орчлоо. Ай. Бишгтаасийн зүгээр Bigetron руугаа л байлдаачтэй guys. Team Reject багаараа дөрвөлнэ шүү понттэй тэд plays on center за ер нь high ground эзэлсэн байгаа ш. Bigetron knockout барьсан манайхан Justin-тэй хүний бол босгоод ирж байгаа.
Бишгтас спортын тамирчид маш гой олж чадлаа. Бигтронтэй үзчихсэн Son HP за тэр талаас Fizz наашаа шахаж орж ирж байгаа. За манай хоёр бол зүүн талаа Smoker Cover босгосон. Pieces need or nice hero. Болохгүй бүр доошоо бууй гэхээр бас хэцүү маа. Zero Daily High руу амжаад орсон. Titan P6 game Lord Robs тэр нокдаун өгсөн байгаа. Titan P6 Robs-ыг дуусгасан. За ингээд Titan багаараа 5 elimination point төрж байна. Бишгтасын 3 тоглогч яах гээд байна. Big Tron-тэй байлдмаар их. Үнэхээр энэ хоёр багийн дундаас бол хэцүү маа IC Sport. 40 секундээр 6 дахь цанаар шахаад явж дуусгаад хайргуул юм байл да. IC! Pister IC counter spray нокдаун өгсөн. Ёо IC-ийн sprinter өнөөдөр яа гэдэг юм бэ? Зогсоох юм нэрэ байна уу? Peace knockout-тай олцсон байгаа. Son HP за IC дээр дээдлээс Big Tron Zax knockdown өгсөн. Бишгтас Big Tron-тэй байлдахгүй маа. Бишгтас Big Tron-тэй байлдаад эхлэх юм бол манай хоёрт бол боломж байгаа штэ. Big Tron-ын Бишгтас руу юусэн анхаарал хандуулахгүй байна. IC дээр нэд очиж байгаа улайцсан. Big Tron Liquid Бишгтасын Peace руу явуулж байна. За IC Sport дууслаа. Misery-гийн нэдэнд дуусаж байна. IC Sport 12 elimination point-тэй 8 дугаар байрандаа дууссан. Ста хэцүү байрлалд орсон л та сая яа харга байсангүй. Big Tron багаараа 6 elimination point-тэй явж байна. IC Sport гэдэг зүгээр галыг гарсан тоглолтыг бид үзүүлж бид бүр үнэхээр аим шигтэй огшоо чадчих штэ. Тэг өөр яах юм бэ тийм ээ. Та Python P6 LGD MVM дээр knockdown өгсөн. Бишгтас Big Tron тал руугаа байлцсангүй л дээ. За тэгээд Titan Axer LGD-гийн талч явтлаас шуунж спрей өгж байгаа өөрөө knockdown болсон. Titan triple knockout-тай punch саалаа болсон. Punch-ийг дээрээс нь гисэн чинь сүүгээд knockdown-ыг punch руугаа дамжсан. Зайко Titan-ийн 6 elimination point-тай 7 дээр дуусаж 6 тимийн 16 болож үлдсэн. LGD багаар 5 elimination point-д хүрч байгаа юм байна. Хамгийн олон kill хийсэн баг л LGD Big Tron 6 killтэй шүү дээ. Хангалттай зүгээр сая бол зүгээр сэндвичэн барилтал орсон лого амдаас шахаж байгаа баг. Үнэхээр хайрахгүй. Зон шахаад угасаал хөдөл найлын талаар одоо хүртэл Big Tron Бишгтас хоёр хоорондоо байлдахгүй л байгаа даа. Гэхдээ unstoppable байлаа л гэж. DRS Gaming тоглолтод хизээч тэд нар оролцохгүй. Одоо сүүлийн мөчөд тэд тоглолтод оролцдог заншилтай. PlayStation Center High Ground-ыг эзэлсэн байсан баг тамирчид эргэн тойрон байлдаж тавил тэд нарт бол үнэхээр санаа амар байгаа. Бишгтас хойлохна үлдсэн. Game Lord сайн байлаад гад ирэх юм бол Big Tron-ы дээр гарчихч боломжтой. Game Lord гэдэг Narval соолоо үлдсэн болооч хэцүү л дээ. Narval CCC унах гэсэн ч өөр унсан байдэн. 6 дугаар байрны нөхөө Game Lord дуусаж байна. Тэд багаараа 5 elimination point-тэй явж ижээ. 5 тимээ 15 тоглож үлдсэн. No matter what I do, all think about is you. Even when I am with you, my boo boy, you know I'm crazy of you. За Team Vegeta full squad-аар явж байгаа баг тамирчид. Бус нь бол 3-3 өнөө бүрэлдэхүүнтэй баг тамирчид тонж үлдсэн. За Бишгтасийн дуу толооч. Son HP дээр Zax-ыг нээд орсон. Enjoy дуусгасан LGD MVM артлаас нь Бишгтасыг дуусгаж байна. Бишгтас тэг гэлдэ 5 дугаар байранд унаж байна. 4 тимээ 13 толооч үлдсэн. Одоо бид тэртээ 2 мапын тулаан үлдсэн байгаа штэ. Энэ DRS үнэн бузрын баг юм аа гинэ. Гандуулга ээлжид унах хэрэгтэй байна гэсэн байна. Really putting a world of hurt over towards DRS, looking for a big game here, but I think they're still on 0 elimination so far. He's going to go in for the drift. Team Reject DRS-тэй байлдан, Team Reject-ийн DRS-ийг хэлнэ тийгээд авчихгүй л үү дээ. Team Reject-тэй DRS-тэй бол үлхэн хийж баг штэ. Double knockout-ыг DRS дээр өгсөн. DRS 4-р байран дээр тэг гэлтэй унаж байна. Тэр зүгээр placement point авахын төлөө тоглолтыг хийсэн байгааз.
by Reject, playing coordinate. 3 тимийн 10 тоглогч 8 дугаар байран дээр 12 elimination point-тай IC Sport унсан баха. Few points, 8 points on the board for that 4th place. Smoke shield down for Reject. They have LGD-ийн эсрэг loot crate. LGD keeping BTR. За тэгээ team Reject тулах юм байсан. Big from Red Islands. Try and support, understanding that position on the map is good. Зооны high ground-ыг team Reject өгн эзэлсэн байгаа. За Veggie багт явж байгаа баг сугуулах төглөөдөө. CCC руу шууд шахаад аваад ирсэн team Reject. Reject just roll up, open the doors. Багийн 8 elimination point орж байна. LGD Suki болон MVM нар үлдсэн. Leave LGD down at 2. Justice Suki spray өгөөд knockdown авсан. Big Tron гэсэн зоон захлаа тоглолтод оролцохгүй шүү дээ. Хоёр багийг байлдалчаал дараа нь олё гэж байгаа л хөтэй. Яа, Misery дээр knock ирэх шахлаа. Damage set in, but Misery doesn't go down. It's disastrous there for LGD. BTR might be able to restabilize off the back of it, but MVM, he's in. Wants this challenge, he needs this fight to go well for them. For LGD to stay up. Misery knockdown хийгээд авсан. LGD MVM Big Tron-ыг дуусгахаар шийдсэн. Liquid-тэй дуулна. За артлаас нь Zaxi байгаа. LGD-гийн Suki knockdown хийсэн. MVM уулаан тоглогчтэй. Улаан тоглогч гэхдээ knock өгчих юм аа. Чичрээд киллдэд авсан. Big Tron-оос нэг тоглогч үлдсэн байгаа. Улаан тоглогч дуунчих нэрээ. MVM-ыг артлаас нь Zaxi одоо дуусгахаар шийднэ хэлэхтэй. За дуусгасан. Big Tron багаар 8 elimination point-тэй. Team Reject эсрэг Big Tron-ийн сода тоглогч тэгээд үзэнтэй. За тэгээд Team Reject ямар ч байсан check хийж чадлаа. Chickenсэн бол багтаа 17 киллтэй chicken байлаа да гэж мөнхөд алтан байсгалан. In the vehicles moving around, hit him with the Tokyo drift there at the end as well. Beautiful stuff coming out from Reject. A much needed win. IC Sport ямар гой тоглолтыг хийж байна яа. Бүр цаадал чи үнэхээр бүр өөртөөхөө хим маягийг бүр гаргасан тоглолтыг сая бол үнэхээр хийж чадлаа шүү дээ. Яа гэсэн бэ сая? IC-ийн буудлуудад бүр яа гэсэн бэ? За Team Reject-ийн талаач Rage Yoko 587 damage дөрвөлнэж point-тай энэ хүү Erangel map MVP талаач шалгарч байна. За яах одоо 2 матч байгаа. Одоо 2 матч байгаа. Very effective nonetheless. Really nice game overall for a lot of these teams that needed. Тэгвэл үнэхээр бүр гал гарсан тоглолтыг хийж чадлаа. MVM, a sliver of HP, could have gone very differently for BTR if he just taken a No matter what bit more damage or if that nade wasn't so all I good think over towards about the players is BTR you. as they moved up. Even been Really set them in a bad spot, but Zuxi stays away, comes back in, cleans up the pieces. And is able to pick up that second place. Crazy. Чи түрүүн дууны үг бичсэн юм уу? Dilemma байна штэ. Гой байсан уу манайхан гэж байна. Шинэ хөө би гал гэсэн байна. Мэдээж гоё ойлгүй ах вэ? Both BTR and Reject, yes, massive relief in terms of where they sat in that game. I mean, BTR were looking for 15 to 25 points. Эсвэл IC Sport-ийн өөрсдийнх нь тактик байсан юм болов гэж бодлоо бар сүултээ. Уус IC Sport-ийн зүгээр show time хийх гээд ингээд тоглолтыг ингэж хийгээд байгаа юм эсвэл With that though, Skylight's maybe might not have been knocked out in this game. I'm going to have to wait for the overalls to come through. Very excited, but Reject very ширүүн байндаа IC гэсэн байна. Цэндэж байгаа л мөнх сүмбрэл. Манай топик group chat-н дээр юунаас болоод You know what, Max, man? I'll let you take this one away because you seem excited. I was starting to lose hope, Jason. Like they get so close to this chicken dinner. Төмөрдөж байна гэсэн мань бабу. Инх хотор хүрсэх одоо хэдэн матч вэ? Одоо 2 матчын тулаа үлдсэн. The very start of
this survival stage, and we finally saw it. We finally saw that glimpse of hope from Reject, and this is going to push up in the great. Хаалж байна дүүнэр гэсэн мань баасан жонган зэрэг бүх багтаа тоглож үзсэмээр байсан байх гэнэ пүрүүдаш. Гэр нэг бодлын бүр өөртөх нь яг тактик байсан байвал яах вэ гэж бодож байна. Team Reject 25 тоол поинтыг авсан. IT Sport 13 оноотой тоглолтыг дуусгасан бол Big Turn Red Islands 20, LGD Gaming 20 оноотой тоглолтыг дуусгаж байна. DRS 8 оноо авжээ. Цаадалчин placement point-оос 8-ыг авчдаг юм шүү. За top performance ITIC Big Transaxi, Team Reject Rage, Game Lord Narwhal өнөр багтаж байна. IC-ийн damage гараж 1414 damage 7 elimination point та юу гэдэг байгаа юм те. Zaxi elimination point-ийг 2 нугалсан ч ах шиг. 1.4k in this game, previously here at 1.5k. And IHC throughout today's games, absolutely sensational. Very happy with what I'm seeing, and this is what we were expecting after seeing them in the group stage. Where was this on day one? Red points ямар үед өндөр өгд юм бол гинэ. Placement point уу энэ ч нөгөө хамгийн сүүлд унах юм бол 15 2 тунах юм бол гэл ингээд нөгөө дэлхийн аврагч шалруулалт тэмцээний өгдөг цанаас нөгөө placement point биш үү тэрнгээр өгж байгаа. Тэдэд онвол тэд оноотой гэл явчих шүү дээ. DRS бүсийн нэр унгаад ах юм аа гинэ. Оо нэгжил галзуу тоглодог даа гэсэн байна шүү бол. Зүгээр л айц show time байлаа гэж. Толгой татсуур миний анализ бараг зүг нь харин нэг тиймэрхүү яриад байсан шүү те бро. Батэрт нь топ алдсан байна шүү гэнэ хөөрхий. Cyber Gamer LGD гоё баг байна лээ л гэж байна. Амгшлыг дээд зэгт нь хүргэж байна гэсэн байна бабу. The teams from Group Yellow have been performing a lot better. So far they secured 3 out of the 4 chicken dinners that we've witnessed, and even in the game where they didn't, DRS got the chicken dinner, but it was Vivo Keat with the most points. So right now, Group Red, they need to step it up. They're not performing, and Group Yellow is definitely surprising me for today. Well, you know what else is surprising, Sandstorm? Юу ярьсан гэж хахаа үгэн дурлаа л та би гинэ. DRS бүсийн нэр унгаад байх юмас чи яг Монголын 76 малшгүй брог нэ. 76 мал ер нь тэдрийг мал гэж өргөмжлөөд чээд малаас давлаан дээр амьддаг бас мал гэжчээ. Мал ч бас нэг ухаантай да цаадалчна. Хай хож чай ихэр нэг зүг чигээ мэддэг дээ цаадалчна. Наад алцруугаа ч бүр малаас доор. Жок матч эхлэх болж байгаа мó гинэ. Матч эхлэхэд 4 минутын хугацаа болцсон байна. Яшка ярта гаалгалаа ицсэн гэсэн байна. You ready, Sandstorm, to find out what else is surprising? What? How amazing Sony Xperia 1 4 and Xperia Stream are, because it was made in collaboration, professional esports. Гэтэ өчтөр HVPIT нэг дор харсан бол гоё юм л шүү гүнэ. 440 их 80-ыг нөөцлөг Прусны номер зүгөө зөөс ингээ боттоо гинэ. But now that I do, can I have one, please? You can buy one. Okay. Oh. Let's take a look at our overall. Гэтэ энэ мөн For the team stat, we didn't авлага хэлэх бол асуудал чинь бүр дооч таас эхэлчтэй юм билээ дээ. За IC Sport доолтоор байран дээр 89 поинттай болж орж ирсэн. За дээр нь LGD Gaming 111 поинттай байна. Тэгэхээр LGD-ийн зэрэгцэн гэдэг чинь 10 мапыг хийсэн эхний хоёр баг бол LGD болон IC Sport-ийн байна гэж ойлгох хэрэгтэй. За харин Alpha 7 бол 12 map хийсэн. Тоглогч 119 поинттай, доотлын баг нь 119 поинттай явж байна гэсэн үг. Game Lord will be the bubble at the moment, tied at 61 with Vivo Keat. За Skylets Gaming их хөө тоглолтноос гарч гэртээ харж байгаа юм байна. Тэд за сүүлийн хоёр тоглолтын дээр сайн тоглож чадахгүй болол
12 map хийсэн мөртлөө 60 point-тойгоор 18 байран дээр бичигдэж байгаа. But as we know, Skylights Gaming did get pushed out, so as we know, their run ends right here. It's unfortunate for them, but you know what? They just got to deal with what's happened, and at least they got a lot of experience here from this event, and hopefully can come back next year. But Sandstorm, Bigatron, they made it through. Also, you mentioned 4 rivals before. They can afford to have one mistake, but that mistake has been Уус had here төрчихгүй in шүү, that уус last match. төрчихгүй. Loki leading, 16th place finished. Coincidence? Hopefully not. But they have to go big here in these next 2 games. Тэр малнууд чинь чи бидний хүлээцтэй хүрцэнгүү занга ашиглаад байна гинэ. IT Sport Frank гэж байсан байна гинэ. Энэ хужаанаар зөвөн байна да. Навага яа гэж байхад ээлжидэг гиг гэдэл бас гайнууд гинэ. Манай хідээр сонирсох ойрд ажил ихтэй сүлжээгүй газар байлаа. Бүгд нь орой мэндэ гэсэн эрка эртээ нам тариндаа бро магаш гой тоглолтод гарна да. Магаш ал үнэхээр бүр дэлхийн авах цаашаа тоглолтод явагдах бол last chance дээр яг мэдээд байна. Very hopeful, yeah. Very hopeful, yeah. You know, I like Bigatron, but now that you said Bigatron are locked in, I'm just like, I want to see them get knocked out just to see you eat your words. BTR prank? Oh no, I don't want to see the BTR prank. Please don't do it. No, it's too late now. No, can we not? I mean, Game Lord though, for instance, like on this bubble, is extremely tense. Лавдаж лавж 2 тоглолт гинэд чадсангүй яг YouTube-ээс ухраагаад нөхөө үзчихэж дээ. Эхнэрийг найзандаа очиж хоноороо гэхээс тэгж байгаад магаашин тоглолтыг тухтаа үзэгнэ. За за. Алайс. Магаш 7 цагаас л эхлэх баг. Жаал сайхан биход магаш өстө гал гарнаа яана гал команд ойрхон байхгүй бол гинэ. Зайл чи хай. Хай зайл чи. Зүтгээд л байд шүү дүүнэр агсан баасан жон ганцрах. Is that goal for teams like Vivo Keyed for Game Lord? There's a lot of teams that can still make their way up there, honestly, John. It's a little bit frightening, like you said, for Power. I think there's still opportunity for those 10 points, 7 points here and there for a lot of these teams like Vivo Key, GK, Tem Entertainment to maybe try and pump their way upwards. But also Game Lord, Enigma Galaxy, Besiktas and Bigatron Red Aliens. I mean, they're catching up now to the guys from Power. And quite fast, and Vivo Keyed certainly not done with their run as of yet. They've been performing very well all day, and in 17th place, right on the cusp of it. Look who it is, it's Enigma Galaxy once again, 15th place, right on the edge of being eliminated here. They do have that 10-point buffer between them and Game Lord, so a little bit ahead, but again, we've seen them in this scary position before over in the group stage. It is odd to see them here again. It came right down to the wire, but then again, I mean, someone's got to be fighting for these last spots. And to be fair, when you sort of order all of these groups, right? Жаргал сайхан нэг гэсэн нэртэй хүмүүс ямар их байна гэнэ. Сажиг гэсэн бол дуусаа гэнэ. Эркэр дамжилт IT Sport IT байгаагүй бол магаш 2 тоглолт сонирхолтой болох байсан гэж Батар шагдрах. Зэнгэ тоглолтын 5 дахь map, Miramar map 5 тайм ойрол. So Enigma Galaxy potentially at the top of their class for the 15th place teams. Still chance though for a lot of these guys in the lobby to pump up those. Waldel Maras Elazar чиглэлтэй онгоцны нислэг үйлдэгдэж байна. Heading over to Arangle to finish it off on the good old favorite. Playing path down towards the south side, heading up towards Tierra Bronca. A lot of places available on the map. A little bit more of a stretch up towards El Pozo as well as La Copradilla, but certainly you'll see the teams picking up those vehicles nice and early on to grab them. Titans out early towards their usual drop spot over towards that Minas. So down towards Los Higos and by the Cyber Gaming Miramar IT-ийн бид хэдийн нэрээ Frankson байна гинэ. Dropping out nice and early, heading up towards Power Grid San Martin. And then maybe up towards El Pozo. It depends on the circle. Usually that's where they're dropping. They'd like to grab some vehicles and get up there soon. BTR though, happy days for them last game. See if they can continue that kind of performance into this one. They only need a few more points now today to really secure themselves over towards the last chance, to give them the chance to get towards the grand finals. Potential hot drop though for BTR. Looks like they are going to have some company. IT Sport-ын монт нөөрөө буусан яа плейзон гоё татчихаа шүү. Зон маань ингээд татаад эхлэх юм бол тэгэл гоё штэ. Вигэд Селог агарт нээлж идэв сүки дуусгаж скесийн шот явуулж байна. Very difficult to head towards. I mean, LGD probably want to get a move on quite quickly, head up towards El Pozo. Get some nice spots there. Obviously, they've dropped around Power Grid at the moment. Vivo Keyed very close to them, have to just sent away
A lot of these players suffering, but Diego able to pull out a weapon, find at least one of them on towards Chung C. It's going to give time for the rest of his team to regroup, restabilize. A very important pick off there from Vivo Keen. Understanding, in 17th place, this would be the worst time for them to suffer casualties. It's fairly isolated. LGD-CC-д нокдауныг өгсөн. Tournament таймдны хүнээ ноклолцсон байгаа. За, Bevig Egon-8 UZM дуусгахаар шийдсэн. Weren't able to stop it from coming through from Aegon XI8. UZM moving forwards towards Bevy. Mormon rotating in past these buildings as well. Looks to get in for this res, for this party bus. The race is on. Only the one weapon in hand. Has got a vest and a helmet though. On the early doors of this fight. Mormon Bevy дээр revive гээд басгаад ирсэн. As well. I imagine they're just going to try and jump in this bus as fast as possible. Actually, no. They're going to hold out. They're going to try and play as a duo and try and fend this one off. Bevy, there was a first aid in someone's inventory. I think it might be Mormon's though. For that heal. Will be able to pop it. They did trade that over. Very scary time here for Tem at the moment. They did a lot towards the beginning of the day, but started to slip down just a little bit. 52 points. Mormon дээр нокдауныг Egon-8 UZM амжилттай өгсөн. За, Bevy Bevy удалгацсан ганцхан шот хөд Bevy нокорно. Bevy дээр нокдауныг өгсөн Egon-8 UZM Bevy дуусгаж байна. First Blood-ийг Blade багтаа авчирлаа. Tournament таймдын хүн хоёулаа үлдсэн. UZM дээр нокдаун өгсөн Onzenex. Дахиад IQ-г Blank-нд гүйж яхад нь спрей өгсөн. За, гэхдээ суулж чадсангүй. Туусгаад очиж ихнэрээ авчиг гинт хардаас тэл төрчлөө гинэ. Gust Onzenex-тэй дүүлж байгаа. Is there an answer coming through from Onzen? Shotgun in hand now, controlling the stairwell. M4 just suppressing fire. And Tema taking Magna Хайрам дэргээ. time and time again. IT модод байсан гараад үсээ зулгаа гинэ. Onzenex дээр IQ маш амжилттай нок өгч дуусгасан. За ингээд Tournament таймс S Zip ганцаараа үлдлээ дээ. Far away from the guys from I8, looking to clear him out, but he might just go for a survival run here on Miramar. Difficult to pull off as a solo, done before. 21-с доллар амар л Points ч. as close as they are, it's very, very reasonable. But you just put Magna up IT асуудал байгаас дээ л гэж байна. Окей. last game. Certainly not going to be looking for the high scores in this game. Buggy out. За Phase Ventures IT Sport IT Zol Viva Kid Дээгог дуусгаад авч байгаа мó. Rotation-аас суугарлаа. Ventures зүгээр гараа. Ямар ч сайн амжаад машин аваад цаашаа наалсан. Дээгог тэр цаа нокдаун хийсэн байгаа. Дээгог Zol дуусгаад авнаа. IT Sport багийн эхний elimination point орж байна. Дараагийн тоглолт маргааш орой. Тэгээд бас нөгөөдөр орой явагдана. 2 орой явагдана. Game Lord Robs Viva Kid. Adrent дүүлж байгаа юм. Silla Adrent хоёр үлдсэн. Robs Adrent дээр shotgun-а дунгаж байна. За, Viva Kid нэг тоглоо чинь хаана байна вэ? Placement point бодно гэд өөр газар явж байгаа юм бах та. Godless дээл хай граундас. Game Lord руу анхаарлаа хандсан. За, Selo голод харсан шүү дээ. Selo дээр Godless миний 8x-тэй single tap явлгүй байсараа доошо low ground руугаа буусан. Off in the distance, nowhere nearby at all, so a knock onto Cielo would be the end of it. IHC though. The Game Lord-ийн info авах хэрэгтэй IT Sport. Cielo's just trying to get out and get for these survival games. You can see how important these. За, Game Lord-ийн info IT Godless авсан. Akashi Victor нар дээр Blank-нд гоё шотод өгөөд knockdown өгч боломжтой. За, одоо ганцхан шот Akashi дээр өгмөр байна. Ууллаалгацсан штэ. Not going to be able to get a knock over towards Game Lord, although they were damn close.
dust on their feet was just send it blasting upwards towards their face as those bullets just hit the floor and hit the bodies as well. What was the longest elimination distance in group stage? 421 метр 5 lakhs Lutz. That is a dangerous run and they go for it anyway. Akashi the knockdown ганцхан шот очсон болгоонох байлаа. Make these kind of movements. You got a central spot. Kind of want to get back towards that compound they were holding before inside the concrete. Godless. Гоё дэмэж өгч штэ. They can't decide. And for some reason IHC can't seem to make any of this damage stick. But this is a lot of meds being used, a lot of damage to the armor of Game Lord. Suffering slightly. Only level 1 military vests available. An LGD off in the distance. A bit worrying, and I think for Game Lord at the moment, it's just a case of sharing those supplies because they really do not have a lot on board. Dios Gaming for rivalтай. За. Зэрцэл rotation явсан да. Titan TQ Бишиктас PC артлаас спрей өгч чадчих уу? За сүүдийн надад чи нохолчих хаа. NJ артлаас спрей өгөөд суулж чадсангүй явуулсан. Ганц хайчаад өгөх юм бол нохорч байгаа боломжтой байлаа NJ. So Enjoy sails away as the rear guard for Besiktas' rotation on that western edge. Нохорчоод өглөөдөө Enjoy минь. Flips the vehicle. It's back on with it. Not seen many successful flips on the party bus before, but there you go. One of them. Big breakout towards that north side. DRS, 4 rivals and Box Gaming. Чмасера арчмас Ego 9 спортын тамирчид 3 бол energy point-д болсон. This is last chance for 4 rivals though. Get a good game here. I would say it's pretty much 30 секундаар энэ Blue Zone-ыг шахаа явагдана. Биштас Peace за Неймагаар гэсэн Хамадыг артлаас rotation заалгаад явж байна. Moving in, continuing to press north on the circle shift blank towards El Pozo. LGD on the eastern side of it. Going to control those hills. We've seen finishes near this area before, but they sort of came from circles that lent a little further north. So it's IT Sport high ground as spray өгч байгаа юм байна. Yeah, big shift on the circle here. A lot of teams from these groups playing. Биштас Peace and цаагаар GK Hope. So many teams down in this area. Hope загсаад Peace-тэй дүүлэх юм бах та. За загссан таварч ирсэн. GK Ragnar артлаас нь шагаад ирсэн. Peace-тэй Ragnar-ын IC-ийн spray Биштас Peace-дээр очиж байгаа юм байна. Lobbies against one another, all playing in very similar positions to steer clear of the green lobby itself. Very strange, but making for a Ragnar-ын knockdown-ыг IC зяал өгсөн. PC тусаж багийн хоёр төлөвлөсөн point. За GK Hope Ragnar-ыг revive хийх баг боломжгүй. Зүүн талаас нь Биштасын тамирчид гал нээж байгаа. Open season on anyone who steps up. Pinch that knock away as well. GK struggling right GK now. за Биштас Zesi Hope явж Ragnar-ыг smoke задлж байгаа. Revive хийгээд амжчих байлгүй дээ. Сатан Биштасын дээд хай гаунд руу гарсан. Actually they might just even sail underneath it. Not really going to be controlled. Shots over towards Enjoy again, but he's very safe. He's in his party. Цаахан Titan team бас rotation те. Trying to rotate in behind as well. They're going to have to fling further west and actually probably wrap around to some of the hills towards the northwest of El Pozo. За GK-ийн хүнээ аваад цааш явцсан да баг те. Hope суулаад авах нь үү? Яа, 60% damage өгсөн шүү IC. Soaz is a good option. I'm not sure why they had him out in the first place. Ragnar-ыг унах боломжтой зяв. Буцаад smoke-ыг татсан Ragnar. Time нэртэй талааштай low ground as a zip цаагаар rotation хийж чинь. Тэр reject. Final player SO moving through. Reject might have something to say about this though. Ragnar team reject унаад өгсөн дөө. Ragnar дуусаж байна GK's. Circle shifts towards El Pozo. It might be El Pozo center to place on. LGD have already moved into town blank. Team reject Ego 9 spot дээр rotation туллаа. Буцаа таатсан Justice. Taking up a fair amount of position, but now as we Blades. a little bit more centered towards El Pozo, looks like they'll regroup down towards Suki. I think that's a really good decision. Чамясаа Биштасын Sun HP-г урд дээрээс Zif
more than likely we're going to end up inside of El Pozo here. And taking that central spot makes it very difficult for teams to move out. We've seen this kind of finish before. Энжи нүдэн дээрээс Forge ирсэж Энжи унаж чадсангүй. That south side is very good for a while. Enigma Galaxy currently holding some good high ground, but they understand that high ground is only good for so long as they send 2 of their players inside the city itself. The rest of them can regroup on top. Fryles. Yepid Noctanic box Scry өгсөн. It's going well to start things off. Scry's there. They all want to punch and 4 rivals. Fryval 3-ны бүртгэнд box спортын за Elpaz руу орж ирсэн баг тамирчдын тулаан үргэлжилж байгаа. Нигмагараас Hamoded Gambler Victor амжилттай нокаутыг өгсөн. Fryval box game-тэй тулах. Face-ийн танкад Viva Kid-ийн rotation үргэлжлүүлсэн 2 тоглогч нокдаун хийсэн. Viva Kid дуусаж байна. Viva Kid ихүү 16-аар тэгэлнэшн point-тэй онож байна. ICS-ийг нь UZM-ийг дуусгаад IT Sport-ын багийн 3 дахь elimination point-ыг багтааж ирсэн. Ego98 Sport руу IT Sport шахаад аваад иржээ. Хүний илүүдэд айнаг Ego98 Sport-тай хийн. Denied 2 chicken dinners so far today. Those extra points would have seen them into the bubble. Game Lord are on the fight path as well. Aegon XA8 trying to hold off against IHC. No easy feat. These teams really up against it now. A heal allowed to go off as Ghost tries to cook the nade, bounces it off the window. The side of it, but won't be able to find the damage. Alex руу Ghost шахаж байгаа юм. Blade-ийн knockdown хийгээд автсан. Blade-ийг дуусгаж IT Sport-ийн багийн 4 дахь elimination point-ыг хийсэн. IQ Ghost нартай үзэн IT Sport бүтэн шахаад ирчлээ. Яа, үнэхээр шахдаг мод дээр тавьчихжээ. Эднэр бүр яг алдаг мод дээр тавьчихжээ. Яагаад аам бэ? Ghost Моланд өртцэн дөө Моланд ноксон. IQ соло лег 98 Sport-аас IQ-г буулгаад авсан. IT Sport багийн 5 дахь elimination point хажуулаас нь биш таасан ZC IQ-г дуусгаж байна. Ego 98 Sport 15 дээр 3 elimination point-тай онож байна. Ер нь бол гэртээ ярих нь тодорхой болсон багтаа Ego 98 Sport-ийн. Still quite close to a lot of these other teams, but FaZe, GK, Tem, as well as Box yet to go out yet and get a little bit of a lead above IA. Again, making that next game harder for them. 14 тимийн 49 тоглогч. За 4 цагны шахаа явагдах 50 секундын хугацаа алдсан байгаа. Арлаач мөн зүг нэ. IIC тэд одоо хамгийн олон elimination буюу 5 kill хийцэн явж идэг шүү. Уухаа гинэ. Алцаа дуусгий гэж байгаа юм байна л да залуус гинэ. IIC чики ивэл үсээ хуслаа л гэж мөнх өргөл. Заашгүй. Би ихтэй 3 чики ивэл үсээ хусна гэсэн маань 3 чик нэг арай хийж амжихгүй бол энэ дээр чики хийлээ гэж сүүлийн мафтер яах юм бол ихтаас хэцүү юм дээр би чинь бет тавьсан байгаа юм шүү те. Titan Team IT Sport-ын зүүн талаас гарч ирж байгаа. More is better when it comes to points, I'm sure. Puncher. Сугалчдгүй шүү, bro. Puncher яах гэдэг нь Puncher. Puncher яах гэдэг нь. Ямар мобот юм бэ энэ тэгэхгүй те. Яг head cut Shone шиг зааварлаж байхыг бодоход Tempo төр суус юм болов хаа IC on top гинэ. Яа эдний энэ зан үнэн бүр огшоогоод байдаг шүү л нэ. Огшохоос өөр арга алга. IC амар нагаалгал гэсэн байна. Үнэхээр бисиг гаргуунд нь гаргацсан болоо яатсан бол. За зааруу орж ирнэ гэдэг нэг ажил байгаа. Elbozo руу орж ирнэ. Tears Gaming Sep Battle-та байгаад л энэ та нар гэж. They were pushed off the top of Mongolia a little bit, right, by the godlike stalwart roster. They qualified top of Group Green. Action Peaker, Scry and top. Сталарт ярьж идэг шүү. IC-ийг нэ дабл нокаут Titan дээр өгсөн. Вау л та залуусаа. Энэ хүмүүс ч өнөөдөр яа гэдэг юм бэ? Бүр хийлэг ярих үгөө олж чадчих байна. Атлаас нь FaZe Mentors дээр Атлаас FaZe-ийн бас спрейгод Alex дээр нокдауныг лайк нөгчлөө. IT Sport руу Titan TK нокдаунтай болсон байгаа. Гаалаас ил гарч болохгүйгээр байна. Alex дээрээс P6 дуусгаад авсан. IC дээр нокдауныг Axer өгчлээ. За
Гатлас Зиолаар гарч ирэх боломжгүй натлаас нь Face нэр үнэхээр бас онжгоноос сайн авах юм аа нэрээ. FaZe has done an absolute injustice there to IHC, but it worked IC out well дэдлээс нь for them. P6 дуусгаад авсан. Really good shots coming their way. Titans look like easy prey coming through for IHC, but FaZe in the backside. What happens when you get a bit too aggressive, a bit too careless, a bit too loose with your gameplay, you forget that. Face гартлаас нь орж ир бүр үнэхээр гайг нь чирч чадчих шүү. Face байгааг бол Titan-ыг одоо IC Sport сэвцэн байлаа штэ. Хоёр багийн дунд орох чинь дийдэг хэцүү байд юм аа. Сэндэж юм байрлалаа. A little bit crazy, but good to see as well. You know, this last game, they were very much tied in terms of place. Face-ийн үед бол шийдсэн тоглолтыг хийж байгаа хэл та гарууд 19-р байран дээр явж байгаа 50 поинттэй. 14th place at the moment, 5 limbs. Won't be the best, but it's still points. They are all over that. Зоондоо шулаа гарч ирсэн. Зиол унчих үтэй. Хашаар каврлсан. За болоогүй 45 секундээр зоон шахаж эхлэн Titan эндээс хөдлөхгүй нэ. IC Sport-ыг харахаар шийдчих. The south side of things, they are not in this next one, but Titan. За Face Mystify цаад руугаа гарсан давгна. Move forward so Titan, they have got that high ground position. The nade being cooked on up right over the top finds damage but no knocks, but there's more. Баруун уур захад болж байгаа тулаан штэ. Titan-ийн нийт молоогоор дарамтлж үжин. Face залууг нөгөө rotation цаашаага нэлээд сахалцсан да. Манай машин аваад явал явчих штэ зүгээр үзмээр байгаа юм байна гэдэг. Titan-ийн тоглогч дээдлээс нь Ventress дуусгаад өгсөн гоё байна шүү. Titan агсаар дуусгаад авлаа. Face-ийн тоглогч Mystify дээр LGD сүүкийг нээдээд ирсэн. За IC Sport 5 elimination point-тэй 14 дэх байран дээр дууссан 13 тимээ 44 тоглож. За цаанаас Univision чинь бас савлаад эхэллээ. Яах гадна. Дуусгын оронд. Forever Life Nemagar's freak knockdown усан геймдэр Akashi Nemagar's Lord knockdown-ыг өгчлөө. 94 поинттэй. За, Team Project дэше гарвал гаргал юм байна. Titan ч гэсэн гаргал юм байна л да. Тулаал угаасаа юу ч биш л дээ. Гэтэ үнэхээр хоёр багийн донд сэндвич байрлал гэдэг бол артлаасаа уртлаасаа хэцүүлтэй. Энэ бол байрлал бол үнэхээр аимшигтай байлаа. Тэгэхдээ ядаж Phase артлаас нь байгаагүйсэн бол Titan-ы зүгээр easy 2 нэг өгсөн байгаа хүмүүс шахаж очил дуусгачих шүү дээ. Тэр бол асуудалгүй хас шүү. So many players ahead of them in the queue. 38 points right now. You're looking at needing upwards of. Zelbazar орж ирсэн маш олон баг тамирчид байгааг харж байгаа. Titan-ийн хайдлаа 2 гамдаас орж ирж байна. They're going to need to put in a massive shift here. 13 тимээ 42 тоглооч. Decent enough spot for them. Move a little bit further down towards the center like you say. Johnson Equator hey мэндэ бро гэсэн байна. Hey мэнд орой мэнд орой сайхан өнгөрүүлж гинөө. The top 5. Манайхан ч тэгээ IC Sport-ыг унангууд бүгд гараа явчихдаг дөө. За Elpoz дээр яа энэ хэд зоондоо шахуулж байлдах бах та. It's really difficult for any of these teams to actually even challenge that out anymore. And it becomes a very good play because why is the LGD able to give oversight to one another? Яг нараа эцсийн амжилт гэсэн байна. And no one's really going to be making that run over towards. Johnson Equator завгүй байлаа л гэж байна. Окей. MVM's position just because there's no space to make that run. If you do, you're going to get shot out by 3 separate teams. Really, really well done for LGD to secure that position nice and early on. Box on this northwest Box side. за Биштасын Zezig-ийн инфог авсан pre-game MVP. Биштас бол зооны гадна талаас орох шаардлагатай. Gonna have to make the move through, but there's still lots. Гарааг үзчихлээ бүгд тоолож юуг нь ялгах вдээ л гэсэн байна. 16 даа үлдэнэ тийм үн зүгсэн байна. Тийм 16 даа үлдэх нь тодорхой л тоо. Given the amount of hard cover that you're able to play around. Finding that position inwards is good. But as you can see, as you get close towards the center of El Pozo, there's a lot of these high buildings. Face Titan-тайгаа байлдал таарна. A lot of stories to play from, a lot of Titan зооны гадна талаас яаж орох вэ гэдэг нь маш сонирхолтой. For I Luffy GK Satan дээр knockdown-ыг өгсөн. realistically only 4 windows that you
might be peeking out from, so a difficult place to track Titans. In their quick run downwards, FaZe should have spotted this, taking shots up their way. Titan P6-тэй Gamlar Victor FaZe Mr. 5 өгсөн үү аимш. Mr. 5 P6 дээр аимштай SP өгсөн. FaZe багаараа 5 elimination point хүрч байна. Titan-ийн өөртөө зооны гадна зорж гэж зовноо зовлог авах. Victor Luxy Titan руу FaZe руу гална гэдгийгсэн. За FaZe-ийн яг арталт байгаа баг тамирчид бол Bigetron Red Islands. Titan Punch дууссан. Titan team 2 гэлтэй 13 дээр унаж байна. Galaxy not quite out yet, still hiding. The last player Ralph. Бишта Zesi дууссан, Box Sky дууссан. Диас Killer White Time Entertainment дээр knockdown өгсөн. За Time Entertainment гэлтэй 12 дугаар байран дээр дуусаж байна. GK Satan Guide за зэрэг спray өгсөн reject. Justice 2 knock өгсөн үү? Team Reject 3 elimination point-тэй зөв Reject Light Sport-ын дээр энэ маягаар тоглох юм бол гарчих واخа. Ажил ихтэй засвар загаар үзэж байгаа шүү гэнэ чи баярлаа. Одоо эрт унсан ч ялгаагүй дээ. Нэгэн дайци тоглолтынхаа хэмнэлийг олчлаа штэ гэсэн юм. Окей. Наа чин бол гоё комент шүү. Одоо л дээр орох нь чухал биш. Зүгээр л IT Sport ямар ч байсан оноогоо л позишн бол хадгалч нь 16 доо орох нь тодорхой. Магаши 2 өдрийн тоглолтод л бүх анхаарлаа хандуулмаар байна. Cyber Gamer гаалгалаа ицсэн гэсэн байна. FaZe like-ны спрейгээр knockdown Game Lord Akashi өгсөн like-ны дуусгаар шийдсэн баха. Game Lord Victor FaZe Tonic дээр knockdown өгсөн. Game Lord болон тэр хүн хатан тоолон аргагүй 16 дугаар байран дээр явж 61 оноотой дэд дөрвөл нation point гэсэн 65 оноотой явж байна. FaZe-ийн балаас үнэхээр бас хэцүү байгаа амьдрал. Багу Titan төстэй юм шиг л байлаа гэж. For Rival 24 дугаар байран дээр за 40 point-тэй явж байгаа баг тамирчид. Looked like they were able to get that, but it might have gone over to someone else because they still only have 2 eliminations. Only the 2 so far. Дээрээс Delta Box and Souls дээр knockdown өгсөн. Game Lord-ын тамирчид артласан FaZe Winter-аар суулгах орлого хийсэн. Биштаас нэг килтэй 10 дугаар байран дээр дуусаж байна. Team Reject багаар 5 elimination point хүрсэн. За тэд одоогоор 92 оноо. За placement point оноо нэмэгдэнэ гэхэд LGD Gamer руу нэлээд төхөж очихоор юм болоо да. Titan эрт онцох бол гоё л байна гэсэн мань гоё. Одоо LGD гинэ. So much power presented here. Very difficult to get close to them. They're playing the end game right now. All rivals, 1 up, 2 down. Чимэж дуайн дээр LGD Vice-ийн knockdown өгсөн. Дахиад дуэлэг унгаад авсан LGD. Box-ийн For Rival руугаа шахаад аваад ирлээ. Trace бид knockdown ирсэн мөн саас гадна талаас орж ирнэ. For Rival Voki соло үлдсэн. Voki дээр дахиад нэг толгоч байна шүү. DRS-ийн зооны цахаас орж ирж байгаа Box Sport-ын тамирчид For Rival-тай нүдэн дээр нь байлдаж байгаа энэ хойгоор LGD Gaming Green Group-ийн бас амар оноо авсан байна шүү. Одоо нэг map LGD 6-ад гэхээр л харин тийм байгаас. LGD Vice дээр Gamer Narwhal амжилттай спray өгсөн. Peeks out for a little bit too long there and suffers the consequence. Able to get back behind the door though, so Game Lord able to confirm that one. Ralph still living. DRS Delta Box and Trace with the knockdown өгчлөө. Need to get the survival points, and if anyone's going to do it, is Ralph. This guy was the healer. He was outside the blue. Forelos Pemboro Vokinаар үлдсэн байгаа юм байна. Йоо гарын алга цагтаадах чи яах гээд байна. That LGD are looking to
extricate value from against Box and against 4 rivals on the upstairs. But both of those teams are going to have to leave in the next circle, closing in 30 seconds. Box Sport за бүтэн багаар явж байгаа Box-ийн 52 нотой болж байна. Аслагал 16-аа үлтгэж амиа тавьж байгаа л да. Teams on the south side, Game Lord have managed to stay in it. 4 players alive. And on the south. This is the problem though with these urban finishes that Game Lord Akashi Bigtron Zaxi the knockdown өгсөн. Bigtron Misery дээрээс мөргөд одорсон. Misery Atlas Phase Winter's Angel's spray гэж knockdown хийсэн. find those compounds and live out towards zone 8. I mean, we've got 9 teams in zone 8. So LGD бага 5 elimination point хүрлээ. Nima Galaxy ticket киллтэй 9-р байранд орж 8 тимийн 26 татаж үлдсэн. Phase double knockout-тэй болцсон. Bigtron Liquid-ийг knockdown хийсэн. Дээрээс rules OG. Bigtron-аас Lax-ийн ганцаараа саалал Lax-ийг дуусгаад авсан Game Lord. Bigtron Red Islands ticket-тэй 8-аар өнөж байна. Дотон тимийн 20-оор татаж үлдсэн. Under their sight lines as well. And this warehouse has been so powerful. This arena for them is just so valuable. The windows, the high ground that they've been able to get from this are absolutely invaluable. into our last zone now. Zone For arrival, Woki team reject divine the knockdown өгсөн. За Blues and чухалж өөртөө дааш буунаа. Woki LGD CC Woki-г дуусгачлаа. Pembo-ро соолоо үлдэж байна. 18 шиг байна дэжтэй тоглож. Face 7 elimination point хийгээд авчжээ. Box is Pembo-г дуусгаж байна. Ийхүү For arrival 2 кило доллар унассан. Диарс нүдэн дээр Box Gaming тамирчид буулаа. Game Lord Victor Face Inventors нэтер knockdown өгсөн бол Диарс Delta Game Lord Robs-ийг дуусгасан. Game Lord Face-ийг дуусгаж байна. Face 8 киллтэй 6 доллар унассан. 5 тимийн 17 тоглож үлдэж байна. За Game Lord-ийн 10 elimination point багаараа хүрчжээ. LGD Team Reject DRS Game Lord Box Gaming. За Game Lord 11 elimination point-тэй 5 дугаар байран дээр дууссан бол 4 тимийн 14 тоглогч. За тэгээд full squad-аар 3 баг явж байгаа. Team Reject хоёулахнаа шүү дээ. Бус нь бол full бүтэн багаараа явж байна. DRS Gaming багаараа 5 elimination point-тэй. DRS Anti Team Reject Divine knockdown өгсөн. VG зоны гадна талаас орж ирнэ. Box болон LGD хоорондоо байлдаад эхэлсэн. MVM-ийн нэмдэр Brick MVP-ний дамжилтаар орсон. Brick хүний дуусгаад авсан. Box-ын одоочтой унлаад гадналаас спрей аваад. Box Trace Me double knockout-тэй YZ0 тулж YZ0 уурлаа. Молотой үүдрүүгээ шидэд өгч энэ хооронд китийг дарчнаа. Хүмүүсийн толгоос л ажилтдаг юм штэ. Гэхдээ нээд ороод ирсэн байдаг юм. Соос үзэж сарж байгаа. DRS-ийн хоёулаа үлдсэн. Rules OG knockdown өгсөн байхаа. За Team Reject дуусаж байна. Team Reject дөрөвдөр 6 elimination point-тэй үлдсэн. 3 тимийн 8 талаж үлдсэн. DRS solo, Box-ийн solo, DRS Delta дуусаж байна. LGD Box LGD-ээр үзэж байгаа. Адилхан нэгний таларч нэгээс нэг дүүлэг хийхсэн. Sauce LGD Сугийн эсрэг тулна. Sauce Brick MVP revive хийгээд ор суудсан. Суги дааш буугаад ирсэн. За хаалхан дээр харж байгаа штэ LGD чиг ийдсэн. Focus Studio Last Chance гал асах нэ. Угаасаа гал асах тодорхой болсон штэ. Хэддэх map-ыг нэ 5 дахь map дуусаж байна. Үлддэг хэдэн л үлдэж байна да гэсэн. За одоо хэдүүлээ хамгийн сүүлийн Erangel map-ыг хүлээн авч үзсэн. Ямар ч байсан би өсөө усуулахаас ямар ч байсан мултарлаа гэж. Once they find a compound, they reinforce it like there is no tomorrow, and it's a veritable fortress that these teams have to go through. They just have the archers placed on all. 1036 damage 5 elimination point-тэй багийн тоглогч LGD Suki MVP тоглож шалгарч байна. Still though, Box taking second place with a fair amount of eliminations was hugely important to them in those last few moments, especially last few moments here of this survival stage. Game Lord 2 getting a lot of points on board with a 5th place finish and 11 eliminations. Enigma Galaxy now starting to feel the heat
a little bit with not many eliminations found, and right on the edge, right on the cusp, once again, they find themselves in danger, just like in the group stage. Absolutely crazy. And with that chicken dinner, LGD are looking fairly good to jump up. I mean, I didn't keep track of exactly how many elims they had, but it's going to be close to coming up to a high 20-point game. So about 27, 28 points, something like that. And HVVP at the start of this game was at 32 points ahead in first place. No other team has been able to get 2 chicken dinners now. It is only HVVP and LGD, and it all comes down to the final game to secure that top spot. Will they be able to make the run? And who will be able to claim those spots in the last chance scenario? За хүсүүлсэн Survival Stage-ний хамгийн сүүлийн map 16 багаас 5 цаашаа Grand Final-д орноо. Дорнод хурдгаар уцхаа юу вэ? LGD, what a finish out of them with 27. Reaction-аар давлгааж баярлалаа. За LGD 27 тоолбоонд энэ хүм авторс авчээ. Box Gaming 18, Gamelord 17, DRS Gaming 16, IT Sport 5, FaZe Clan 12, Team Logic 14 гэсэн оноод авсан байдгийн байна. Max, man, it's biased, yeah, a little bit for LGD. You know, I'll take the criticism, but they're just such a strong team, and this is way closer to the LGD I saw and I was witnessing. DRS боломжийг алдахгүй сайн байна л. They're more comfortable with their first international event right now, and their rotation Sandstorm. There's something of absolute beauty transitioning from that high ground onto the eastern side of El Pozo, then going onto the outskirts, and when you Дэлхийн аваад хэдэн баг тоглохын гинэ. Дэлхийн аваад чинь групп болгоны топ 3 юу буюу 9 баг гарцсан байгаа шүү дээ. Одоо эндээс дэлхийн аврал руу маргааш нөгөөдөр 2 тоглолт тэгээ топ 5 баг нэмэгдээд, урилгын 2 баг нэмэгдээд 16 баг тамирч дэлхийн авралтаа тоглоно. Is that Gamelord as well gained a bunch of points, a bunch of eliminations. They were the bubble at 16th place. They have shot up the leaderboards from the result of that one. And also Sandstorm Box Gaming. They were in a very tough position, but again, they were within 10 points of 16th place at the time. Where they are now, well, we're gonna find out shortly. Oh my god, though. Юу болох бол бурхан өршөөгөө гэсэн мэн Cyber Gamer магаш нөгөөдөр угаас алаан болно. Алаан гэж юу вэ? Жинхэнэ утгаараа магаш нөгөөдрийн тоглолтын дээр харагдах бах та. IT Sport 9-р байран дээр 94 поинттай явж байна. DRS Gaming тэдний дээдлэлд 8-р байрлал ороод ирсэн байдаг шүү. Placement point нь 65, kill point нь 29 ч шиг яа. Энэ донд хараа elimination point дээ шүү дээ. 50-аас доош оноотой баг тамирчид байхгүй хахад DRS-ийн kill 29 гэж шүү. Тэгснээ placement point нь 65 гэж шүү. Тэгэхээр үнэхээр өөрсдийн нэг хэм маягтай баг шүү дээ. За Nigma Galaxy 72 поинттэй 16 дээр байгаа бол Box Gaming 68 оноотой артлаас нь нэхэж байна. FaZe-ийн 62 оноотой артлаас нь нэхэж байгаа. За Box FaZe болоо Viva Kid нар л үнэхээр одоо 16-д орох гэж амиа тавина харж байгаарай. Хэрэв Nigma Galaxy бишгтаас Big Tron энэ муу тоглож юм бол энэ 60-аас дээш Skylights дээш багуудад бол боломж байгаа. Гэтэ Skylights бол угаасаа гэртээ харьцан тодорхой. 60 поинттой баг харах нь тодорхой болсон. Viva Kid FaZe Box 3 боломж байна гэж харж байна. Баярлалаа мөн зүгээр дээ бро. Freaking out, realizing this next match they have to play so safe. They cannot afford to get aggressive. They cannot afford to lose people early on right now. And Max, I'm worried. This is a lot of pressure to deal with. I mean, sure they can't afford to be like hyper aggressive, but you also got to keep in mind right now,
there's not going to be enough points available in this entire game in terms of placement and eliminations for all of those teams to have a good jump up at the end. Only 1, 2 to potentially 3 teams will have enough points to be able to have that jump up. Багтамжтай импотик position бид нар таагдж байгаа. You cannot afford to have like a middling game. You need these big results. A chicken dinner was like 10 to 15. Фүү нөгөө ээлжид чинь бүр нэгээр гараад ирлээ. Ээлжидээ угаасаа аимшигтай явж байгаа. Man, this is the best moment of PMGC when you Даасар нэмдэ за одоо ганц Сэвчи гинэ. Сэвчи. has been able to have a significant step up in the survival stage, so I would have to say that every team has a chance to make it up there almost. True. It is very possible, but you would need yourself to do an incredible or have an incredible performance. Яа, нороо чилж шүү яа. За магаш нөгөөдөр нэг 2 өдөр суучвал. Эдтэй нэг хэд хоног каст энтер хийхгүй нэг хэд хоног бас нэг амрын данжтай. What is Box? I'm just looking at Box for this last game. They're like without even predictions, without even team SWAT. They're my only team to watch because if you guys watched Group Red last day, you saw how close it was between them and NGX to qualify, and it's happening again. This is just stuck in my head now. I don't have them in my choices. You said forget teams to watch. You're only going with Box, and then I see 10 Minute Entertainment, VK, and Game Lords. So I didn't know the result of the game. I will say this though. I think there's more likely of a chance. Сая юу болов гинэ? Сая юу болоод өнгөрсөн бэ? Манайха юу болсон бэ? Бараавнэд. Амрахгүй явж гулга гинэ. Хаашаа явж гулгадیں۔ I'm assuming it's the French in you that has to go for them. But why Game Lord though? Game Lord because we saw that Би ямар гулгах биш. can achieve if they're still alive as a 4-man team until the very end. Like they had a great position, they were just gunning down the competition around them. It was great. The thing is, and what's been causing so many issues for Game Lord this tournament, is they lose players for sometimes, I would say, bad reasons. Like they just lose to like one player, they lose 1, 2 players for very little to no reason. And that's what's been hurting them throughout the entirety of this PMGC. We saw a glimpse of hope this previous match. Бүксээр унсаргаал таард юм л да. Сүүл рүүгэл жоохон сурд юм л да. Айци одоо chicken Сэвчи гэсэн маань баталж байгаа сайхан. Төвшин төгс алтааж 9 дээр байгаа гэж баталж байгаа сайхан chicken айци гэсэн байна. Гоё юм лээ гэж байна. Окей. Чулаанбаатар продюсер Монгол хүн байна да 2 хоног үдчүүл амрыг да гинэ. Харин тийм дээ. Та нарт жоохон амарчих, бийж жоохон амарчих. За тэгээ дундуур нь янз бүрийн просскрин тэнцэн дээр явах юм бол тэгэл каст хийгээ сунал та. 16-аас 5 багийн дэлхийн аргалуу явнаа Баттөрөө яг зөв ойлгосон байна. Дуус бол байна уу? Миний утсанд байна уу гинэ? Хиний дуус бол байна? Эсвэл гейм саунд бол байна уу? Таны утсанд байна хаа? Тэгээ нөгөө хүлээлгийн 5 6 минутанд ингээ та хэдийнхээ комментиг уншаад ярилцаа явчихаар дороо дуусч нэг мэдхэд map хийх гэж байдаг байхгүй юу? Миний хамгийн айдаг зүйл өндөрт гарах, би шүхрээр бууж үзхийг хүсдэг штэ хээ гинэ. Айдаг зүйлээ ардаа авч гарах гадуу. Скарсэртэй хамгийн гоё юм нөгөө дэш дүүжин замаар явхад гоё байдаг л та. Тэгээд орой очвол скарсэрт бүр гоё эмо бүр гоё нөгөө юу байдаг. Романтик байдаг. Тэгэл тэнд чи гоё дуу яваал. За гулах молгоч битгээ зүгээр дүүжин гэрдээш явхад хамгийн гоё. За сүүлийнхаа тоологч баг тамирчид коучуд нь зөвлөгөө өгж байгаа юм даа. Толгойгоо ажиллал. Сая юу гэсэн бэ? I'm just happy they don't get rid of Zuxi. I think Zuxi's been really having a massive impact for the team. If he was not playing like 2 matches ago, maybe they would not be in this position where they're in the top 16 looking somewhat safe, but they can still fall off. So I think the Zuxi is definitely really on the ball when it comes to today's matches. But Айци chicken гэсэн мэн бабо одоо бол chicken хамаагүй л тийм дунднаар тоглоход болноо. Or we're gonna have the slowest game. Hey, Game Lord. Or we're gonna have the Game Lord early game ever, or we're gonna see absolute mayhem break loose from the very word go. Like there's 2 situations. Intrigued to see what's going to be happening. I don't think the prize pool is going to have an impact on this team because the prize pool increase per position is of only 1,000. So, you know, don't really take that risk in terms Titan of the Gaming for placement. That should be your objective. Айстагаал нүүр тулж аж хүслээ биелүүлэх нь л дээ харин тийм л юм байна л та.
Yeah, look, listen. Oh yeah. Whenever Би онгоцоор нисэх тийм ч дуртай биш. Ялангуяа онгоцны нөгөө дөнгөж газаасаа хүн дээрд нөгөө хазгаа тийш агаарлаа онгоц гардаг штэ налуу. Тэр мэрийг бүр өнөө үзээд хурдхан шиг онгоц тэгшрээсэ гэж бодож байгаа чи. But they're still laughing, and honestly, I love to see that. They're still pretty happy. They managed to compete in the biggest tournament in the world for PUBG Mobile yet again. So definitely something to be proud of for every single team that made it here. Yeah. Technical delay явцсан байгаа юм биш 6 минутын дараа явах юм байна. Одоо зүгээр садарлаа дунсан ч яах вэ гинэ. They can still make it if they get like this massive pop-off performance. Like we're gonna need a chicken dinner from UI if they want to qualify. Same for Tem, like GK. The thing is, from what we've seen so far, it doesn't seem like a very 16 тустай ахаад тоглоно гэсэн үг. Тийм ээ 16 тустай магаш нөгөө дөр хоёр тоглох гэж байгаа шүү дээ. Okay, a little smile from Pemberu. I'll take it. За юу ярих вэ гэнэ харин одоо юу ярих вэ? Ярианы сэдв гаргаач малахаа. I don't know if smiles and happy faces are going to be enough to, get the points they need. I think what's scary is there's another team. Ирангл дээр байнга нисэж байгаа өстэй гинэ. Ирангл дээр нисэх үү? Байнга шүхрээр бууж байгаа өстэй тэгвэл гэдэг. He avoided the topic. 72 points. Ногоон онгоцон суугаад төмпөнтэй найзлах үн навш гинэ. Харин нөгөө Батар шагдарахаа наач нөгөө манай ээж аавын үед тохиолдчихсан асуудал юм билээ шүү дээ. Ногоон онгоцон суугаад тэгэл татвар мохоо оргил ногоон онгоцныхын дуу нэж яхад амар чанга байсан гэж байгаа юм аа. Ай намиг явчаасаа гэж их хүслээ даанч гэртээ явахаар болчлаа л гэж байна. Одоо мөргөөл дарамтлаа тоглоод гоё даа л гэж мэдээлэл өгөөч гинэ. IC спортынх нь уу? 8 дээр байгаа лөө. Хаашаа нисэж байсан байл гэж байна. Кореа нисчээд ирсэн. Тэгэл аймаг дотор бол цахин руу бас хүүхэд тавтаа нийлээд нисчихсэн. Яг техник дэлээ явчихгүй юу? Урд нь зон анализ гээд уйдтал ярьдаг штэ тэ гинэ. Алексын тэр хацрын хараад байгаараа гинэ. Зайци нис айци тэгээд ураад өг наадуулаад. Айна мискалад 2 манай бүсийн нэрийг унгаж байна да гинэ. Крифта сталаа ортод ирж байгаа гэсэн гинэ. Бити худлаа яриад байгаа ч тэ аха. Ийм мөр тоглоо надад хийж болт юм аха. It really is, and especially with that change when it came to Sandhawk specifically. That, I feel like hurt Team Nigma Galaxy more than a lot of the other teams. Oh yeah, and just to give you guys a little bit of a reminder, some stats from what happened with them in the PMGC last year. 33 points out of their 166, 20% came from 3 games, only in Sandhawk. You had another statistic in the finals of League East, 25% of their points from 5 games, only on Sandhawk, of course. Нэрэ гинэ бачлаванах. You look at the grand finals as well, same thing. Almost 20-25% of their points. They all come from this one map. So it's just absolutely insane seeing that they're not able to adapt to that massive change. You saw in the Sandhawk previously, they were still carrying 10 plus first aids for every single player. Хин тэгж авах юм байл гэж байна. Tried to survive until what? I think he secured 7th, maybe 6th place with like 25 first aids. You can still see they're clinging on to a strategy that no longer works, especially in this tournament where you're competing for the top 4, top 5 spots. Yes, you're playing that now for the survival stage, but you're barely even surviving. IC истер байгаа лөө. Би л тэгж байхгүй юу гинэ. Ах бас нэр хөөрхөн нэр чамаа дундуурна. So I'm not sure. Like they started off well, but they're not ending it the same way they started off. We're seeing the same thing from Nigma Galaxy as before. Split for too long, not regrouping at the right time. Too many issues right now for them. Үлгөө сонгоцоор арьс зөөч нь ганцхан үед гинэ. Ааха. Тарганы арьс мэрс чи намайг хүүхэд тахт манаа бас амир. Манаа бас намайг хүүхэд тахт ирээн ушаа гарч мараад агуу 8-нд яваал. Орсоос бас паалтантай төмпөс шоноонод авчирч хөдөө суман дээр зараал амар тэдэвс. And then you have that cooldown period where you start to get in your own head of like overthinking what do we need to do this match and potentially messing things up for yourself.
I mean, other side of that coin, though, you had Bigatron, for Мөн instance, зугаас who was дуулчих гинэ. talking things over. They're having their coach in, talking about drop locations, talking about rotation. Дуулдаг гоё хоолойтой байсан бол нэрээ та нарыг You know, үйлдэлэн this is дуулахгүй юу? a part of esports that Айнан you don't түрүү жил really бас get л to see too often суурсан when you энэ жил have суурлаа. Тэгэхээр Айнан tech issues Пакистандаа like л од this. юм байна гинэ. It's important as a player to keep mentally focused, to keep your head in the game, especially right now if you're one of these teams near that Тийм юм байна л та. 2 минут 10 секундын дараа Survival Station-ы 18 дахь map эхлэх болно. Бид бүхэн хамгийн сүүлийн map Irangal map-ийн тоглолтыг тэцэн ядан хүлээж байгаа. They have map cutouts. Yeah, I'm assuming the map cutouts of the maybe drop locations of the teams as well, just to kind of give them an idea. Maybe I'm not too sure, but he just seemed. Урамтай сахалтай майд нар чи яг 88-ийн чарна. Some teams that are just laughing, joking. Some teams that have their coaches. Цоч гэж. Working with you, your IGL has to come up now, and he has to give the team that Угна. Угнаагаас 5,000 төгрөг өдөрнөөс орж ирлээ маш их баярлалаа бро. Гэтэр манай Алексийг хараад дараа та нар. Style image because you look at teams like IHC, Titan, they're relaxed, they're having fun, even I8, because either they know there's or they know there's really no chance of getting through anymore. But the teams who do have that chance, they'll be knocked out or getting into it, complete different posture out of them, realizing like this, we can't relax, you're not allowed to. I really enjoy that we're seeing these different like shots of all the teams because you've got so many different approaches of like how we're going to use this extra time. Дивээр задрах юм бол монголчууд нэг дэлхийн багаалт нь мөн үү гэж. Зүгээрээ систэ гэсэн баярлаа. Чи Батбаян Стал артын шинэ гишүүдийг нэг л хүн мэдэж байгаа. Сити нэрийг би бараг гадарлаж байгаа дөг байхаа таамагласан гинэ. Do we change our play style on this final game? Because I think a lot of teams do come into this final day with like a secondary plan just in case it comes down to this exact situation. And then you've got some teams that are like, no, looking a little bit more comfortable, having some fun. Like you got so many different ways to approach by this, but man, Nigma. Зэнгэд 20 секунд дараа онгоц нисэх нөө яах нь өдөрчөд рүүмдээ орсон юм уу ороогүй юм уу? I'm happy I'm not there. I would feel bad right now, but it's a tough spot to be in. I was expecting maybe Raouf to kind of be talking to the team, or maybe Hamoudi trying to get everyone back. Танзаач найцыг хаана алж байна? Гарууд хойно урдаас нь хайж чад дундаа хийж агаад алчаад байна. Тэгээд хоёр тийшээ салаад явчих юм уу? Баг ястангууд гинэ. Өчтөр муухайгаар хийсэндээ хичиж байна. Яаж ин хэдийхээ царайг харандаа гинэ. 90 улаан уд хооронд сажилдаг байлаа. Одоо бол Мананы шоогоодо та нартайгаа баясаад сууж андаа гинэ гоё штэ ах нэрээ. Ах үнэн гоё хүн шүү. Тэ нэг юм гоё 8 настай балчаас бараг л 80 настай өгшөд хүртэл PUBG Mobile Esports-ийн тэмцээн уралдааны сонирхож үзэж байна гэхээр бас гоё яагаад. За техникийн дэлээ 2 минут дахиад нэмэгдсэн. Дөг нүрсэд хоёрын дөг байх болоо даа л гэсэн байна. Another team we can look at here at Game Lord. I mean, they had their fingers crossed before as we looked at them. Now I think you can see the situation in their faces and how they're sitting. I mean, it's stressful as hell. Clearly, I've been looking out also. Of course, Яа гинэ. Та яах вэ? Game Lord just a little bit. I have to support the boys eventually. It seemed like they're just having a grand time over there in like the really cool Pullman Hotel. They're having a fantastic time. But I think also this experience is like a just overall great time for them because they've never played at this type of level before, and I think that it's just like a lot of pressure, but I think they've adapted well for a team that is for the first time playing in an environment. За одоо бол рүүмдээ орж байгаа юм шиг нөө. Стал ардивэр шиг 50 орхиол гэсэн байна. Сүүлийн матч одоо гэсэн маань мөхөрт мэдээж сүүлийн матч дүүмэн хамгийн сүүлийн Irangal map-ийг хэдэл хүлээ авах гэж үзэж байна. Хүлээ ав үзэх гэж байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт ной таттай нараа. Та бүхэндээ зориулан тоглож байгаа IT спортын Survival Station-ы хамгийн сүүлийн map болох Irangal map-ын тоглолт эхлэхэд бэлэн болсон. Тоглоос хойш таалаа саярхна уу? Мал ирцэрдэг байгаа шүү мөн зүгнэ. Магаш IT магаш тоглох юм гэнэ. IT магаш тоглоно шүү дээ 16-д орсон баг тамирч магаш нөгөөдөр 16 баг дахиад 12 map-ын тулааныг хийнэ. Тэндээс топ 5 дэлхийн авгалаа явнаа.
Дөөкийн high voltage-ийг 3-9-1 хийдэг бол гал байсан. Тэн дээр чинь уйлсан шүү дээ. 80-ын талраад өгч байна 10 жилийн хүүхдүүдэд PUBG ярихаар бас гоё штэ гинэ. You know what? I know Maximum's been talking about them a lot. I'm going to talk about them a little bit. LGD, just for you. You picked them from the very beginning. It looked like they were very uncomfortable coming into the Гүтэр хөөр хичтэнд бондооч тайсыг хараачтай. They're just doing so well. And it's nice to see that. But knowing that they come from the strongest region in the world, I expected them, or we should expect them to do this well. За урд уртгаа гэсэн маань мөн хэртэн. Миний урт аяхта ундаанд дуусчихжээ. So it is time. Everyone is in the lobby. Everyone is ready to go. We're here on the desk. I'm sure the casters are ready and you guys at home as well. Let's get into the final match here of the survival stage. Магаш бол алаан, хядаан мэдээж. Магаш өнөөдөр 2хан өдөр болох юм уу? Тийм, магаш өнөөдөр 2 болоод last chance нь дуусаад дэлхийн авахт явах баг тамирчтай нэрс тодроод. Тэгээд 23 оны 1 сарын 6 хүртэл хэдүүлээ ямар нэгэн тэмцээн уралдаан үцэхгүй л ах та. Тэгээд дундуур нь гоё pro scream тэмцээнүүд явагдвал мэдээж явагдал байх уу? Хийлгөө каст хийлгөө байх уу? 18 дахь матч. Survival stage. Хамгийн сүүлийн map. Angeles IT Sport. Новогоос хойш сталбар чиглэлтэй онгоцны эслэг үлдэж байна. Одоо байгаа нь маргаашд хамаагүй. Одоо байгаа нь чинь зөвхөн өнөөдрийн 16 багийг тодруулах зорилготой overall rank шүү дээ. Маргааш оноо тгээс эхэлнэ. За юу болоо зам дээр явж байгаад амбаар дуулчихлаа гинэ. Маргааш өнөөдөр 2 чухал юм байна да бро. Мэдээж чухал. За эцсийн ураадаг гэсэн манд дурж Мөнхбаатар. Эгэн Dynamic Sports Sosnoco Military Base руу буудалтыг хийдэг Divorest олон ч удаа нухасандаа энэ мосос дээр IT Sport нодер бууж байгаа. За Plays-ны таталтыг л харах нь чухал байна. Номер 1 сэтгэл зүйч 3 коучтой том бүрэлдэхүүнтэй байгаа гэсэн. Дээр нэг автобусанд суусан нэг 50 орчим насны ах, нэг 20 орчим насны охинтой зэрэгцээд суусан PUBG ярьсан сууж байдгийг надаас илүү мэдээд байсан штэ гинэ. Харин эн чинь нэг юм гоё арчилсан тоглоом болчиход байна. Пүүжи сайн оройн төргий орой сайхан өнгөрч гинөө. Тийм ээ 16 доо орж байгаагүй бусад баг тамирчид гэртээ харих хууртай. Вау! Зооны центр гараад Sosnoco Military Base IT Sport-ийн яг новоогоос энэхүү гүүрэн дээрээс маш олон баг тамирчин хэлнэ тийнэ гэдэгт итгэлтэй байна. Сайн. Өчигдөр би эсэллөө Red Griffin багуудыг алан тална гэж толгоогоор нь хөл бөмбөг тоглоно гэж гинэ. За зоо хайрлцаан гоё. Team Logic Just LGD MVM shotgun-да дуусан First Blood-ийн хүү багта LGD авчирч байна. Team Reject нэг тоглолцыг аваад залсан байдгийн Euro League game дээр нь. За гүүрийг хүүрээр булхандаа гэсэн байна. Zone хайр юм аа. Мэдээж хайртай зон татчихлаа. Язоо карта энэ тэдний map. За тулгаа prank явцгаая гинэ. Арагшингаар дараад дивсээд өгөр guys. Стал ардын дэлхийн авахт орох хэрэг авцсан учраас энэхүү тоглолтод оролцохгүй шүү дээ. Дорж мөхөө. Нима жаргалаа. Бурхан багшаа ганц удааж гэсэн уйллаа гинэ. Гүүрэн дээрээс тоншоод байж дээ. За, Euro game дээр гарч иж байгаа баг тамирчдыг харж гинөө. Суулж чадлагүй тайтны толооч угаалгаа дээш нь гаргацсан. Дахиад сүүтийн толооч суглаад TQ-г суулаад өгөх хэрэгтэй. Араас нь дахиад тайтны P6 ордер нь P6 нааша надад орсон. P6-ийг ногтаар IT Zol багийн ихний хэлэндэж поинтыг IT Sport багтаа авчирсан. За зүүн дэдлийн хай граунд бол мэдээж Titan team-ийн тоглолцоод гарцсан байгаа. Улаалгаад явуулсан даа мо Titan шууд ушаа сосроод татцсан. Euro League гендер шууд зорго орж иж байгаа баг тамирчдын та бүхэн тоглолтын бас тактик харж байгаа. Divine Viva гэд Macron ээлжид CC дээр ногтооныг ус нэг магалаас фрикийг унгаад авсан. Одоо болоод нэр алалцгаар шийдчихэж байна да. Яа. Би одоо аль нь гэж тайлбарлах юм бэ? Зэрцэд kill message хараарсаа урсаад эхэлсэн. Дөнгөж та ихний зооны татаач явагдаг байхт ч баг тамирчтай тулаа ийм амар өрнж байна. Маргааш өдрийн тоглолт үнэхээр чухал. Маргааш өдрийн тоглолт бүр үнэхээр үзэхээс ч бүр амар байх болно.
northern side. IHC and Titans both secure on the east. Titan Punch IC Alex суудтаа даасан багийн 2 талын дэшин point орж ин IC Sport. Titan-ы баг тамирчдаас өшөөгөө авлаа та мó Titan-ийн яах гэдэг юм бэ? Game Lords Boxing Sport ажиглаас rotation явсан. Sosno Community Base руу орж ирж байгаа баг тамирчдыг харж байгаа биз. Их үеэрлийн game дээр зоорго орж ирж байна да. Гүрээр орж иж байгаа багууд нэр эцэг хариу сүнсний нэр өмнөөс аллах тэнгэр ивэг имээ амаа гэсэн байна. Зүгт Titan гинэ. За энэ сүүлийн матч бүр урааны те ураатай гэж ярьдаг лөө. Тийм юм болох нь те. Titan сос буудаг юм уу? Гайнууд ч үгүй сос руу зүгээр rotation нэгэд орж ирэхгүй юу? Сосын тайр учраас баг тамирчид ирлэг гейм дээр шууд сос руугаа position авах гээд ороод ирдэг ч тугаасаа. Game Lord нэг Galaxy дээр rotation дагцсан. Fire Ignite Sport-ийн Fire татлын гүүрэн дээр отоохыг зогсчихжээ. Тоглолтод явуулаад ирсэн. Fire-ийн талаачдыг rotation дээрээс суутадаа давж чадсангүй юу? Араас нь спэйгод EP-г суулаад авсан IQ өрөөлөн Lab-ыг цаадлаас нь Blade унгаад өгсөн. За, Ignite-ийн чинь төлөвлөгөөний дагуу ямар ч Fire-ийн хоёр талаач суулаад авсан байдаг юм аа. Pember бол Blade Nade явна. Nade-ний range наан нунахнууд ээ. Pember дээр очих юм бол нок өгч штэ. За, Nade-ний range дутсан. Араас нь GK орж ижсэн. GK-ийн талаач дээр дахиад нокаутыг өгсөн байгаа юм байна. Fire-ийн бол хоёр багийн донд сэндвич юм байрал үнэхээр орцсон да. Pember төмөндөө ойлгоод Nade явуулсан. Nade баг өөр дээр буцаж ирэх шахсан. Ghost унчлаа. Pember-с спавсан. Ignite 5 elimination point хийгээд авчжээ. Йой. Тэд нар чи яана гэдэг юм бэ? Ignite шийдсэн тоглолтыг хийж байгаа. Үндээс өнөөдөр хайр байхгүй. Гэртээ харахын тодорхой юм чи яад юм бэ зүгээр. Уурч тасалцаал явна үстэй. GK Ignite Ghost-ыг цаанаас нь Pember дуусгах гэдэг наалаас нь Blade хүний уг нь хамгаалаад spray өгөөд лээ. Pember багаас соолоо үлдсэн талаач Fire бол гэртээ харах нэгэн тодорхой болцсон штэ. Эндээс энэ дээр үгсэн ч гэсэн гомдлгүй. UZM Pember-ыг наалаас шахаад ирсэн. UZM минийд баг Pember дээр орчихно. Pember GK Hope дуусгаад өгсөн. Ийхүү 16 дээр Fire бол ticket-тэй унаж байна. 15 тимийн 52 талаар цаалтыг цаашруулсан. GK Ragnar нокорсон байгаа. Ignite Sport-ийн тамирч GK-тэй өргөжлүүлэн үүсэх болно. IQ-гаас нааш Nade гэрнтэй. За, хийлж дуусаагүй. Сагтаан дээр нок өгөөд тоглолтыг дуусгасан. Ignite Sport-ийн 6 elimination point орсон байдаг юм. Тэд одоогоор 53 pointтэй. Сайн тоглож GK-д бас 16 орчих юм бол хэм мэдлээ. They were definitely in with a shot before this, but 53 points, 1 elimination, only the one player stands. Ignite шахацсан Hope руу шахаад ирсэн. Gaster ногтойн Hope өгсөн. Гэхдээ хажуудлаас нь UZM дуусгасан байдаг юм. 15 дахь байранд GK унаж байна. GK гэртээ харах тодорхой болсон. Нэг elimination point-тэй явж байгаа дууслаа. За, сүүлийн тоглолтыг үнэхээр нэр төртэй хийчлээ дээ. За, Sosno Military Base Game Lord-ийн тамирчид айлгцэн ороод ирсэн байгаа бол хажуу талд нь Бишктасын тамирчид бас ангарлаа ороод ирсэн байна. За, Zero Бишктасын тамирчид орж ирсэн юм байна. Which team had the most points in the group stage? Geek Fam гэсэн байна шүү. 193 point-ыг авсан байна. Group stage-ний тоглолтын дээр. Bigetron Red Islands now дээрээс за усаар сэлээд Bigetron-ийн now-роо гарч иж байгаа. Face-ийн тамирчид зүүн талд нь гад ирсэн. Zaxi за багхан шиг хүлээлттэй байгаа. Face-ийн тамирчид Bigetron-ийн тамирчдын info Ventures өгөхгүй л юм багтаа. Тэгсэн бол Face-ийн Bigetron-ыг хүлээж аваа байлдах боломжтой байсан. Boxing Sport Sosno Military Base-ийн уртлын камп дээр эзэлсэн. ICIC Наро дундуур чиглэлд яваад Гадлас өндөрөөс нокдаун болчлоо. Face-ийн Bigetron-ы инфог авцсан штэ. Зоотолт нь тоглож байна. Tonic доогор нь хүмүүс усан цэлээд байгаа инфо айл хэзээний авцсан байх хэвээр. Face-ийн тоглож артлаас нь маш гоё инфог өгсөн байх учраас Bigetron-ы Liquid дээр Miss Fire нокдауныг өгсөн. Miss Zaxair Зэнийн нан каверт ороод ирсэн.
hold on up in. Doesn't have to go along. Zaxi-роос net. Look at that. Tony. Яа 40% дэмэж очсон баха Zaxi дээр. Just checking behind it. Болор сайхан боор орой мэндүргийа. I mean, now for the guys from BTR, a difficult push in. Mike and low. Was Venturas, just Tony K and MR5 holding down. IC Face and Tony картлаас маш гоё орж ирж байгаа юм байна. Гэтэ бусд нь хаанд байна гэдэг сонирхолтой. IC дээдли. Яа гоё позишнэр гадарсан. Tony-г спрэг нокдаун хийж штэ IC. Яа залуу мань яан гэдэг ба IC Sport-ийн 3 төлөвний point орж байна. Face-ийн талаа чиг заалсан. IHC have come to play. 4 players alive for the squad that has been blasting today. They've already got 3 eliminations. Their scrap on the bridge went well. За Miss 5 ярдлаас суулгах орлогыг IC хийж байгаа. Машинаас бууцсан толгойч. Уртлаас нь Ziol Face and Lightning болоод харсан. Бишгтас Peace нэг Megalis Radovыг дуусгалаа. They've been researching those movements. Thinking about it, they would conclude that there is a team out in the water, which is why IC Miss 5-д дүүлэх гэдэг Miss 5-аас уушаа хэд явж байгаа. Miss 5 болон болцсон толгойч. Face Lightning усанд бүр нокдаун болчихж байгаа юм байна шүү дээ. Зооны гадна тал усандаа нокорч байгаа юм аа тийм биш. Хойд санаж хаягдаж эхэлсэн. Venturas улаасаар гал ус руу гаргаж чадах юм уу бас нокорч юм өөр хэмт. LGD hit up the ferry pier, see if there's a vehicle there that they can use. Zuxi, as well as Misery, actually able to get onto the headland itself. Luxi off in the distance, maybe looking for a different position. IHC though will certainly be looking down this way. A couple of their rotation өргөжлөлийг хийдээс Face Miss 5 хажуудлаас нь Zaxi нокдауныг ганцхан шот дутуу байлаа. Venturas гарч ирээд за нэг л зуутай Alex Spectrum Zaxi цаатлаас нь нокдаун гэсэн. IC Sport-ын 4 төлөвний point орж ийн. Face Venturas plays on the knockerсан. Miss 5 юурдад ойлгохон шиг байна штэ. Бүр үүл тамаа идчихэдэг шүү бид чинь нааваас харж ирээд. Яа. Big Tron-ийн баг байгаагүй юм даа гэж байна. Venturas Miss 5 revive хийх юм уу эсвэл явах юм байна ч та тэгээд. Going over to Bigatron, falls back and actually really wants to commit for this. Suppose Amateur revive хийх юм байна. And actually has the cover. But do Bigatron take these shots back on over? 2 points. Sees him at 78. Bigatron Misery Zaxi нар үлдсэн байгаа. For Bigatron maybe it's a case of just getting over there. За IC rotation гэдэг үдэл IC Sport-ийн гүүрэн дээр зам дотор бол байгаа. Гэтэ одоо энэ гүүр бол баг тамирчид мэдээж гарч ирэх нь худлаа болсон. За харин Ego9 Sport-лаас Team Reject LGD Gaming усаар гарч ирж байгаа юм байна. Sosnok Military Base дээр Titan. За тэгээ Бишгтас Box Gaming байгаа. Venturas дээр Bigatron Misery нокдаун өгсөн. There's another player waiting. It's MR5 further down the way. Will be spotted. Misery should see him there. Misery дээр нокдаун өгчих боломжтой. Misery 5 өөрөө шот авч дууссан. Face дуусаж байна. Face нэг хилтэй 14 дэх байранд дууссан. Face гэртээ ирж байна. They leapfrog both of them. 12th place now, a 13th place buffer, and Game Lord still behind them. And more importantly, FaZe 18th place, one of the teams with the chance to leapfrog over the top of them, eliminated there. Will not see FaZe over in the last chance. Team Reject Ego9 Sport талаар гаад ирсэн. Уртлаас нь Ego9-ийн спрей өгч нэг талаа чинь суулж чадсангүй явуулчлаа да. IQ багийн дуу харсан Blade Team Reject-ийн Divine дээр нок өгцөн байна явж ирсэн. За Team Reject-ээс дуйлаа үлдсэн. За нөгөө талаа чинь хэн үлдчихвэ Team Reject-ийн. Нэг талаа чинь хаана үлдэж Атар уралт явж байгаа Rage үлдэж байгаа юм байна. Ego9 Sport багаараа 9 elimination point-тэй болсон. As long as Box go down ahead of them, as long as Vivo Key fall, this could be a run. This could be a run, but it is still very far from over. За тэр Sosnok Military Base-ийн цамхгийн цаатлын high ground-та тэр Game Lord-ийн артлан C-ийн цаатлын high ground-д бол хоосон байсан шүү дээ. Тэр high ground-д гоё position болох байсан. IC Sport Nova-гаас rotation хийж хөдлөх стах. Сүүлийн матч Game Lord Blue-ийн гадналаас орж иж байгаа. Team Reject Rage гоё спрей өгсөн YZZ-ийг ноколж боломжтой байсан.
За нэг ширхттэйгээ ээлжидийг зооны цагтанд дуусгах боломж байсан. Гэхдээ Blue Zone-д шахуулаад өөрсдөө rotation хийж байгаа юм байна. Titan Phase 2 бүр өдөөд эс юм а даан ч гинэ. 72. Box and VK stand ahead of them though, and that really for me is the main challenge for this roster. За Viva Kid 19 байранд 62 оноотой явж байгаа. Сайн тоглох юм бол магадгүй бас 16-д багтчих болохоор share хийдгүй маа гэхэд одоо like reaction-аар дэвсээд өгөрөө залаасаа гэсэн байна. За IC Sport-ийн нотлоос ямар ч байсан зоо захлаад байгаадсэн. За дараагийн таталтыг харцгаая. За ер нь бол Ego98 Sport-ийн high ground тэгээд доошогоо Ziol Gatas 2 гой зоонд орчжээ. Alex Ice 2 дараа нь үргэлжлүүлж rotation-ийн гихтээ дундталт нь Time Entertainment-ийн дөнгөж иргээрээ гарч ирсэн байгаа баг тамирчид байна. LGD YZZ дээр knockdown очсон. YZZ бол зооны гадна талд нь огцсон байгаа. Team Reject-ийн хоёр талаач Suki болон MVMT байлдах хэрэгтэй. Boxy Sport за сосог мөн IC Temi Mormon дээр knockdown өгсөн. Plays on the LGD YZZ дуусаж байна. LGD 2 хүний бүрэлдэхүүнтэй үлдэж байна. Boxy Sport-ын Team Reject-ийн аглаас high ground урсад гарч ирэх юм бол Rage-ийг очиод мөрөгч шүү дээ. Хэлж тасаг бол мөрөглөө. За гэтэр Rage-ийг Sauce knockdown өгсөн. Дуэлэг дуусгасан. Team Reject дуусаж байна. Team Reject дууссан. Team Reject 2 гэлтэй 13 дугаар байран дээр дуусаж 12 тимийн 38 татаж үлдсэн. Boxing багаараа 2 elimination point-тэй болоод авсан. IC Sport-ын цаанаа Time Entertainment-тэй байлж байгаа. Time-ийн талаачиг ноколсон байсан. Буцаагаад босгоод Viva Kid Adrenaline DRS Gianti дуусгаж байна. DRS багийн ихний elimination point нь орсон. За цаанаас нь LGD-ийн хоёр талаар rotation ярьж орж ирсэн. Дундаас нь Viva Kid Diego Magrelin суудаад өгсөн юм байна. LGD-гээс MVM ганцаараа соолоо үлдлээ. MVM Nimagar гэсэн хамаадыг нүдэн дээр ирээд баашин дээр орчлоо. Баталж аас хайци win chicken dinner гэсэн за YouTube-ийн комментаас орж ирж байгаа. DRS Viva Kid Selog мөргөд орж ирсэн. Ego98 Ghost Box and Trace meter knockout. IC Ziol Temi on the next knockout гэсэн юм ярьсан 49 задгаас би явж байгаа юм байна. Сэдэ дуусчихаа kill right үзчихэд шүбэр. Ziol Mormon-ыг дуусгаж IC Sport-ийн 4 elimination point орж байгаа юм байна. Time Entertainment нокаут дуусгаагүй 2 ноктой болсон Time Entertainment. За Platinum гадна талд IC Sport болон Time Entertainment багаараа байлж байгаа. Time-ийн нэг тоглогч алдсан. Инкснэр IC Sport багаараа 5 elimination point хүрсэн. One player remains, and they've only got the 1 point on the cards. Maybe a placement point if they go down soon, but looking pretty shaky. IC Ziol Temi-ээс Zifter дахиад knockout-ыг өгсөн. Time Entertainment-ээс юу соода тамирч үлдсэн бол IC Sport 7 elimination point багаараа хүрлээ. Яа бүр алдаг мод дээр тавьчих IC Sport-ын ингэж олон фэнүүд Frank гэдэг зөв ч юм уу буруу ч юм уу гэдэг шиг. Godless Temi Baby-г дуусгасан. За Time Entertainment-ийн хүү гэртээ харж Бан тикэл дараа дээр унснаар Time Entertainment угаасаа бүр баяртай болж гэртээ ярьлаа дэлхийн авахт оролцож чадсангүй. Энэхүү survival stage-нээс хасагдаж байна. Ego98-ийн 16 орох гэж чичирж байгаа л да л гэж бодож байна. Viva Kid 2 хүнийг бүрэлдэхүүнтэй. Box game-ийн бас их үзэж байна. IC Ziol IC-нэр за IC бол зооргоор олсон. IC-ийн эзэлж байгаа кампаунд бол гоё байна. IC Sport-ийн 3 дамжин буцаад артлаас нь ороод ирнэ. LGD MV зооны центр дээр хажуудалд Nigma Galaxy байгаа. Box-ын Ego98-тэй байлж байгаа. Game Lord Victor Big Tron-ийн Misery дасгаад авсан. Big Tron инхүү дуусаад сода тоглож нь үлдчихэж байгаа юм байна. Boxy Sport 68 гэдэг чинь за 70 болчлаа. Nigma Galaxy дээр гарахын төлөө бүр амиа тавьж байгаа юм байна да. Биш тас.
Box Gaming үнэхээр 16-аар орох гэж амиа тавина. Viva Kid ч гэсэн, Ego 88 ч гэсэн үнэхээр хэцүү байдалтай байгаа шээ. Одоо ингээ хамгийн сүүлийн map явж байна. Right at the last hurdle. Not the best place to find it, but as long as it is found. Viva-гийнхэн дээд хайрганд руу Box Gaming ороод ирсэн. Box Gaming артлаас нь Ego 88 Boxing Soz дээр ногтооныг өгсөн Blade. Soz-ыг дээрээс Delta рүүл зовж уртлаас нь дуусгачих юм байна. Box-ийн айлын килж аялчлаа Ego 88-ийн. Яа, Blade-ийг Box-ийн Square ногтоон өгсөн. За чичирчлээ л дээ артлаас нь. Bigtron Zax геймдэр Akashi дээр ногтооныг өгөж байна. Геймдэр Bigtron Zax-ыг дуусгасан. Ийхүү Bigtron Red-аас 2 киллтэй 11-р байран дээр тоглолтыг дуусгалаа. IC Sport Double Knockout гэсэн DRS-ыг байлдж байгаа. IC Ziol-нар Killer White баг ташааш Delta тал руугаа шахаад ирсэн. Ziol IC-нар цаадлаасаа спрей аваад байгаа юм шиг байна да гэж. DRS Ganting наатлаас нь гой ногтлаад өгсөн. IC Delta гунагсан. IC Sport 2 knockout-тэй байгаа. DRS-ын triple knockout-сан штэ. People keep take the opportunity, the confusion, the madness around the map at the moment to move out the way. 16 баг л дээш гарна. 16 баг нь магаш нөгөө дээр дахиж тоглоод тэндээс 5 баг нь IC дээрээс нь Delta дээр knockdown-ыг өгсөн. IC Sport багаараа 9 elimination point-ийг хийцэн байдаг байна шүү. Team reject-ийг артаа илаа. Вау л да. Яан гэдэг амтэй bros. Биштас Peace Box and Brick MVP дээр knockdown өгсөн. Trisme solo yo boxas. Box Trisme Ego 88 IQ дээр нээд дээр knockdown өгсөн. Trisme Brick MVP дээр revive хийж байгаа. Blades нээд орж ирсэн. Нээд орж иж Box-ыг дуусгаж байна. Box Gaming дууссан. Box Gaming 70 point-та 10 дахь байранд 2 оноотой дууссан. За Box-ын гэртээ ярьчлаа маш харамсалтай. Box Gaming дууссан. Диас Killer with IC Ziol дээр knockdown гэсэн Blade Диас rule зовжиг наатласан гой knockdown төглөөд Диас-ын double knockout-тай болцсон байгаа. IC Giant дээр knock өгсөн. IC Sport зогсоошгүй 10 киллэнтэй хүрсэн байт юм байна. Ego 88 Sport 11 киллтэй. Killer White IC Godless-тэй дүүлдэг дуушаа шахаад явсан. Triple knockout-тай IC Godless rule зовжиг дуусгасан. Godless-ийн ажиглаас Killer White-ыг гарч ирсэн. Godless deal. Яа Killer White-ийг данаад өгчлээ. Godless улаацсан байсан юм а. За яа тий. IC Sport 11 elimination point-тайгаар хийхүү 8 дахь байранд дуусаж байна. 7 тимийн 17 тоглож үлдсэн. Killer White drop shot хийждэг байна шүү. За Godless бол улаацсан л та. Spray аваад улаацсан тоглож байсан. Ацтаалаа DRS Gaming. Killer White саалаа үлдсэн. 101 point 94.1 гэдэг чинь 105 аа. 106. Долоон тим 17 тоглож Ego 88 Sport маш амжилттай full squad-д тоглолт гэж тэд 11 elimination point хийсэн. Магадгүй тэд за ингээд 58 point гэдэг чинь Nigma Galaxy 72. Яа бас хэцүү юм байна л да. Гэтэ үнэхээр бүр ан тавьж үзэж байгаа манайхан харж байгаа. DRS-аас бүгднийг дуусгасан болол үнэхээр бүр орилж босч ирэх байлаа муу чигийн улаанууд гэдэг чинь манайхан чинь DRS-ыг үнэхээр талархаж байна мундаг байлаа гэсэн маань мэдээж тэлгүүх IC Sport-ын үнэхээр аимшигтай гой тоглолт өнөөдөр бид тэдэнд үзүүлчих зүгээр prank байсан гэж мэд IC-ийн ямар нэгэн одоо гоё мэддэл пост энтер пэйж дээр оруулаач ээ яшиг зүгээр нэрээ бид бүгдээрээ prank тулсан юм шиг мэдрэмж авсан game mode гэж үнийг хэлдэг байх бүр үнэхээр алдаг тоглолтын дээр тавьсан байдлаа бүр IC бүр гайхаад бүр барахгүй байна. Nigma Galaxy Titan дуусгасан уу? Яа. Titan team ticket-тэй долоо дээр унаж байна. IC магаш нөгөөдөр хоёуланд нь тоглоно шүү дээ. Одоо эндээс ингээд 16 баг л гарчиж байгаа байхгүй. Энэ 16 баг чи 2 өдрийн тоглолтыг хийн. Магаш нөгөөдөр 2 өдрийн тоглолтыг хийж иж топ 5-аад шалгаруулад тэр топ 5 нь дэлхийн арга руу явнаа. Болоо яах юм бэ? Танаас чадсан дүүнер минь бусд нь боломж өгье гинэ. Үнэхээр гоё тоглолтыг хийсэн гэсэн. За унтлаа ямар тач last chance-д орлоо гэсэн мань хагийн сайхан амраарай бро.
I8 чиг хийлээ л гэж байна. Харин чиг хийдчих цаадуулж 16-оор орчих гээд байна штэ. Неймар гарисаа 2 хүн бүрэлдэхүүн хүний дотоодоо биштаас хоёулахнаа 77 point гээд тооцоход л. Аимштай нэгтэрсэн тоглолтыг Eagle 98 Sport хийж шүү. Одоо high ground-аас зоны центрт Неймар гарисыг болон гейм Lord-ын тамирчид байгаа. Оноо тэглэгдэн. Оноо тгээс хэлгүй явах уу топ 5-аа шадаруулагчид ахаад overall rank чагсаах учраас 2 тоглолтод. Оноо тгээс эхлэн шүү дээ. Айц өнөөдөр шиг байвал дэлхийн аварга асуудал алгаа гэсэн мэл жаал сайхан бихот. За 20 секундээр энэ зооны шахаа явагдаж дуусна. Eagle 98 Sport бараг л high ground-аас бууж тарах бах. Thought it was looking fairly safe for Power at the start of this game, but they are still very much at risk. Vivo keyed, a wild card in this one, 2 eliminations, 2 players alive. They've been keeping their head down for a while. Moving out. This is зооны гадна талаас low ground руу уруудах шаардлагатаас Eagle 98 Sport-ийн. За баруун дэдэлд нь Биштасын тамирчид байгаа. Зүүн дагавар шахаад Vivo Kid-ийн тамирчид руу шахаж орж ирэх нь зүйтэй л дээ. Vivo Kid, McGrellin, Diego-нор байгаа. Vivo Kid-аас амиа тавьж байгаа штэ. McGrellin Diego 2 налахаар шийдсэн. Diego хаяад явцаа McGrellin. Diego нэдэн 50 дэмэж автсан. Diego дээр knockdown өгсөн. UZM нэ дамжлагтай. Vivo Kid at just 1 player alive. McGrellin. They saw where he went and Killer's there looking for those shots as well. They confirm and another point. Eagle 98 Sport-аар 12 elimination point-тэй болоод авсан шүү. Vivo Kid under pressure from DRS Lone Ranger. 14 eliminations and the DRS Killer White Shark эцэд орчихжээ зоондоо. Standing up, you're right behind. I have to be extremely careful about this. It's like Blaze going to return to the group. Кастрмэн би шинэ топ байна хахаа бро гэнэ. Хөл бөмбөг ямар сувгаар гарч байгааг мэдгүй. McGrellin үнэд явж дуусахаар шийдсэн баха. McGrellin дуусаж байна. Blade инэд Eagle 98 Sport-ийн хүн 13 elimination point төрж Vivo Kid 2 кило 6 дээр унссан. Vivo Kid гэртээ харж байна. 5 тим 13 тоглож үлдсэн биш. Таас Zed-тэй knockdown-ыг газ төгсөн. 14 килл нь орсон Eagle 98 Sport-ийн. Алчид гэж цаадуулчихсан. Game Lord Narvalov Nigma Galaxy за Lord-ээр knockdown өгөгдсөн. Game Lord бүтэн squad-аар play zone центр дээр Gast DRS Killer White-аас хараанд авчжээ. 17 eliminations would sit them tied with a 78 point margin. I don't know about the placement points in the ranking. Таун тим 12 тоглогч. Eagle 98 Sport тойрог руу гоё high ground-аас ороод ирсэн байгаа. Тэд ашигтай байрлал дээр байна. Nima Galaxy зоон шахаж хаймадыг хүссэн үсээгөө гарах хэрэгтэй болж байна. And there's limited elimination possibilities left. They hit 18 eliminations. That's it. That's big. That's big Galaxy. Nima Galaxy нэг гэлтэй 5 дээр унссан. За ингээд 4 тимийн 10 тоглогч гол талын Game Lord болон Eagle 98 Sport-ийн хооронд болно. Eagle 98 зооргоо шахаа центрлээд гоё ороод ирсэн. За эд шиг хийдгэн тодорхой болчлоо. Эднэр 16-аа багтчих юм шүү дээ. Одоо тэд эндээс бас kill point авна. Чикний 15 point-ыг авна гэд ботхоор. IT number 1 бүх зүйлээр энэ рекордыг эвдэх тим болтохгүй байхаа энэ бол математик гинэ. I8 гаалгал орчоосоо ядаж хөөх хийсэн мэн гэсэн байна. Акашир явуулж байгаа нэт. Акаши дээр knockdown өгчих боломжтойс 80 дэмэж өгсөн шүү. Газ дахиад нэдийг нэмнэ. Энд нокорно Акаши. Нокорсон. Газ нэд орсон. DRS Killer White зоо тэр саадаа талж зооны гадна талаас их юм хийндээ тэр харж байна. Game Lord Victor дээр knockdown-ыг өгсөн. USM Killer White-ийн инфог авцсан байгаа. Game Lord хоёр талаач алдсан тодорхой болсон.
15 elimination point per Rampage Kitten Dynamic Sport-ын хүрсэн 30 point-ыг авчлаа. Бэшигтээс 2 киллтэй 4 дээр нуч 3 тимээ 8 талаж үлдсэн. Killer White-ийн 8 киллтэй энэчд яах гэдэг. Gambler Robs-ийг дуусгаад авсан. 2 тимийн 4 талаж Eagle Dynamic Sport Чики идлээ. Диараас Killer White-ийн сада татаж Чики идэж бас түүхэнд нэрээ бичих гэдэг юм шиг. Тэд 8 elimination point. Диараас одоо тэгэхээр унж өгч болтгүй юм уу? Тэртээ тэргүй 16-д орсон байж одоо ч яах гэж тий. Eagle Dynamic Sport-ийн Wow. Full squad-оор явсараад Чики идлээ. Гой тоглолтыг үзүүлж чадчих шүү. Нима Galaxy хасагдсанаас i8 хасагдсан дээрдээ дэлхийн i8 татахгүй аа гэж байна. Eagle i8 Sport-ын Чики идсэн. Яа, бүр аллахтал залбираад шиг байна бурхан минь. Гой. Wow, new record гэнэ болор сайхан боорын. Арсноо яасан бол гэдэг одоо бодоод ах шиг байна те. I'm niceness гэнэ. За, Blade 1024 damage 8 elimination point-тэй үзүүлж MVP-тэй л очиж шалгарч байна. За, одоо бид нар 16-д орсон ороогүй бол бож. За, тэр хараа цаана бүр ингэ залбираад штэ аллахта 2 алхаад дэш дийлж жагаад л залбираад идэх шүү бүр. Blade маш сайн тоглолтыг хийжлээ. Амар байна штэ. Орчихсан л байгаасаа хахаа гэн орчлаа шүү дээ гэсэн мань орсон гэж за окей. Биндриа нэргөө яа хийлгөө галгаа гэсэн байна. i8 гайхамшиг хэлээ. Ер нь бол зүгээр яаж тоглолч гой гэж юмсан. Ер нь бол сая зүгээр сосроо плейсэн татсан. Early game дээр маш олон баг тамирчид гүрээр гарч иж Eagle 8 Sport-ын kill болсон шүү дээ. Ер нь бол состороос баг ихний тавиг татаж шагаа явагдааг багт 8 kill мэлтэй болсон байсан үгүй юу? Диарас үн зомби юм аа гинэ. Одоо мэдчихэж байгаа юм уу бро? Лавлагот орсон л гэж. Тэгээд тэр кейс хайсан. Гүүрэн дээр бол маш олон elimination point-ыг авсан. Тийм reject-ийн 2 тоглогчийг сугуулсан. GK-ийг дуусгасан. Дахиад өөр гүүрэн дээр чих юм байла. What a way for Aegon XA8 to close us down. За эндээс бол 4 ivy-ыг дуусгасан шүү дээ эндээс нэрээ. Cyber gamer гоё гэсэн power унсан байхад диараас бол диараас шүү дээ гэсэн мэн тэлгээ яхаа диарасыг бид нар сайн мэдэн шүү дээ гэж. Хүүрн өгүүлнэ. Энэ шакн тэр ойгоод буухт нь нохирцсан. Grand final-д орч чадахгүй ч гэсэн 16-таа орчоосаа хаа гинэ. Хөөрхий угаасаа гарч ирсэн л юм байна зондоо чухалд Killer White. Гоё яла баярлалаа Монзо Кастер гэнэ баярлалаа Cyber Gaming. Walk Club hi. За, Eagle 8 Sport 19 elimination-тэй 15 total point-ыг placement point-ыг авч 34 total point-ыг нэг хүн байвчаар суулгаж чадсан. DRS Gaming 20, Game Lord 17, IC Sport 12 point-тай тоглолтыг дуусгаж байна. Бишиктас 10, Nima Galaxy 7, Viva Kid 6, Box Gaming 3, Box хасагдсан. Bigtron орсон, Titan хасагдсан байлгүй. Titan орсон, LGD орсон, Reject орсон, Team Entertainment Face хасагдсан, GK харьсан, Flyable харьсан. Дэмжиж байна, гоё тайлбарлаж байна, ойлгомжтой. Дэмжээрэй гэсэн мань базар атхан баярлалаа.
as you said, Jason, there's so many moving parts. We will not know until the very last second who's going to make it. Checking out, of course, the top limbs of the entirety of the survival stage. It is going to be Shwets. За ингээд хамгийн гол elimination Vampire Швец 35 elimination-ыг хийсэн бол хамгийн өндөр damage-ийг ээлжид Suki 6 мод өрнөсөн 65 damage үзүүлсэн хамгийн олон assist-ийг HVVP Matic-ийн хүү 13 assist өгсөн үзүүлэлтээр энэхүү survival stage-ийн тоглолтуудыг үзүүлэлтийг тэргүүлж байгаа талаачид бид нар таагдж байгаа. And it was a chicken dinner with a lot of limbs. Has it been enough? I'm not sure because, as we said, a lot of moving parts, a lot of the teams that were on the cusp, on that top 16 position, got a few extra points. It might not be enough. I just want to see. I have no clue what to expect. За ингээд HVVP 143 поинттай 1-ээр 2 дээр LGD game 140 оноотой Vampire Sport 136 оноотой 3 дээр Bacon Time 4 Teminko 5 Alpha 7 7 DRS Alpha 76 DRS 7 IT Sport 8 дугаар байран дээр 106 поинттай Team Reject 55 Elimination 55 48 поинттай Game Lord Titan Besiktas Can we take a look at the second page? DRS Gaming-ийн дээр л гарч чадсангүй DRS-ийн бол placement point аимшигтай байна. За Power Box 2 харьцжээ. Eagle 88 Sport 14-лөг бүр 81 поинтлээ дэвшиж орж ирсэн. Bigatron Red Alliance 15 дээр 16 дээр Nima Galaxy Азтай болоод Nima Galaxy орж чадсан. За тэгээд Team Power Box Gaming, Viva Kid, Phase, Skylights, GK, Tournament Time, For Rival-ийн шууд гэртээ харж байна. Then there would be no way Bigatron would have made it through because that would have been phase clean. За Eagle 88 Sport маш сайн тоглосон. IHC saving Bigatron. That is so close. Why is it that the teams from Group Red За нард Dynamic Sport-ын баярлалт чинь. They found out they qualified. Итгээгүй л оноогоо тооцоог байсан л даар нь орсноо яасан гэд эргэлзээд байсан. Яа. Eagle 88 Sport. Last chance орох хэрэг авлаа. It doesn't get any easier from here. They qualified. Амар сахал үсэндээ баригдсан хүмүүс л байх юм эднэр дээр. Team Power GG болсон харин тийм. Let's go. Our qualified teams here. So many new teams been added to. За ингээд qualified for last chance дорсон баг тамирчтай танилцсан. HVP LGD Vampire Bacon Time, Teminko, Alpha 7, DRS IT, Team Reject Game Lord, Titan Besiktas, Danavon Gaming, Eagle 88 Bigatron Red Alliance, Nima Galaxy нар ийхүү last chance-д буюу магаш нэг өдрийн тоглолтод гал гарсан ширүүн талааныг хийхээр тонж үлдлээ дээ. Into these next 2 days because this is the type of gameplay that can secure you a top 5 position for IA and hopefully all the teams that barely qualified. But I keep on saying it, Jason. This is the best PMGC. Бүтэн нартаа онох нэ гэсэн байна. Баярлалаа IC гэсэн байна. really does. Something that you За ингээд survival stage-ийн MVP тоглогчоор LGD Suki шалгарч байна. 30 elimination point-тэй 6465 damage-ийг үзүүлсэн тоглогч. 6.5k damage. Амар багууд орж налаан болох. Энэ бол дэлхийн аргын Your team LGD. Grand Finals-аас дутахгүй He's been looking absolutely amazing. ширүүн тулаан өрнөх 2 өдрийн тоглолт хүлээж байна. Been hyper consistent throughout, especially today. За тэгээд өнөөдөр надтай хамт байсан бүх үзэгчдэд donation хаан илээсэн та нартаа маш баярлалаа. Comment бичиж надтай санал болоо хуваалцахад баярлалаа. Share хийсэнд баярлалаа. Reaction дарсанд баярлалаа. Moderatorтай маш баярлалаа. Магашийн гал гарсан ширүүн тоглолт буюу last chance-ийн тоглолтоор 19 цагаас уулзцаая бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Тэгээд магашийнх нь амралтын өдөр өөрөө та бүхэн сайхан аядахтай сайхан өнгөрүүлээрэй гэж хүсэн өрөөж байна. Бүгдэд нь баярлалаа. Кастер Монзонихо тоглолтыг та бүхэн тайлбарлан өргөсөн. Бүгдээрээ сайхан амарцгаараа баярлалаа. Баяртай. For every other team from around the world, not just the Chinese teams. But honestly, such a great finish as well. I feel like we've been very blessed over the course of this year with the changes of formats, with the changes of how things work necessarily within the tournament. Баярлалаа аман зүгсэн. Баярлалаа. Баяртай цаа. Бүгдээрээ сайхан амраарай. Баяртай. It makes me really excited to see what's going to happen in the finals and of course next year. I mean, even just the group stage, right? You had some. It went down to some tiebreakers between like T2K and also the reject. So yeah, as I said, best PMGC hands down. All right, let's set on the stage for an interview with LGD and their thoughts about their second place finish. Тэмүг хэрдэндүүдээ бас маш их баярлалаа. Маш их ажлыг нугалж өгсөн шүү. Надад бас айгүйх төшөд толгуур болж чадлаа. Сайхан амарсан баяртай манайхаа.